1 дугаар бүлэг Балар цагийн амдралд иргэн очсон нь 90 зууны дадал заншлын гинжий эртний тэмүүлч үгийн авьяас эленмих нойрноос сэрсэн араатан ичэнээсээ дахин гарч байнам биг сонин уншиж чаддггүй болохоор ганц өөрт нь бишч. Бьюжи цаундын булангаас санд эго бонд хуртлах өргөн уудам нутагдах чийрэг, шүрмэстэг урт төтгөн үстэй бүх нохоог ямар аюул нөмрөх гэж буйг огт мэдсэнгүй. Умрд туйлын харанхуй манан дундуур тэмтцен явсан хүмүүс шар төмөр осноос хүлэг онгоц тээврийн пүүсүүд тэр олдсны тухайн мөдэй газар сайгүй түгэн тарааж олон мянган хүн уур зүг тэмцэн цутгах босноос хамаг явдал гарчээ. Тэр хүмүүсд нохой хэрэгтэй байж, тэгэхтэй хүнд ажилд таарах ч хэрэг чангамах булчинтай умрд нутгийн тачгэнсэн хүйтнийг төсвөрлөх утгын саглаар үстэй сайн үлдрийн ноход хэрэгтэй болжээ. Миллер шүүгчийн эдлэн газар химэх Сант Кларагийн нарлаг хөндидэх том байшинд бэк нохой амьдırdдаг ажээ. Замаас цайтухан модон дотороос цохож байгаа байшингийн дөрвөн талд барьсан уучмсэрүүн тагтал мүчрийн цаанаас үзэгдэн. Хайр гасгсан нарийн зүрэг зам учралд ширелсэн өндөр улангарын яролоор айн цорхоо дундуур байшин руу оджээ. Байшингас цааш газар нуужмсаж, тэнд байдаг адууны хашааны дотор агтч тагалдан нар нийт 10 удаат хүн ажиллах хагаад зарцсан нарийн усан үзмийн мод сүлжиж. Хийсэн олон жижиг байшин игнэж Аж ахын зориулалттай янз бүрийн барилгууд нарийн цэгцтэй яраач цаахна усан узмын талбай бэлчээр жимсний цэцэрлэг ногорон үргэлжлэн. Тэнд бас ориоглуур худгийн ус сорох хөргөний төхөрөмж, шүүгчийн хөвгүүд өглөө бүр өдрийн төонм халуун чөмбэн сэрүцдэг том усан сан бий. Бик нохоо энэ хүү уужим эдлэн газрыг нойрхон дураараа сэлгүүцэн энд төрж төрнөд дөрөвдөг жилийнхээ нурыг үзэж яваач ээ. Ийм том эдлэн газарт мэдээжээр өөр олон нохоо байдаг боловч тэднийг тоодохгүй ачаа. Янцบุรีн нохоо үзэгдсэн ээ алга болно тэд хавч хэвтэр тамдрын ээжийн хав туц усгүй шахам Мексик үүдрийн Изабел гих мэтийн болх амтд гадагшаа хааяныг хоншороо цохиулгаж цэцэрлэгт юм уу хашаанд гардаг байла түнчлэн 20-р зууны фокс тэрбэр нохоо би шалны сойж шүүрээр зевсгэлсэн буун шивгчнүүдээр хамгаалаулан зорогчсон туц Изабел хоёрыг цонхоор цохиоход бэк санал хийлэн хуцна бэк бол гертч байдаггүй нохооны хоронтч байдаггүй харин эдлен газрын бүрэн ирэхт эзэн ач Госсон цагта усан чөмбэн сэлэн, шүүгчийн хөвгүүдтэй анд явна. Молли, Алиса гэдэг хоёр охиныг нь оройн бүрэн хийд эсвэл өглөө эрт салхинд зугаалхад нь дагаж явна. Өвллийн урт төдөш намын санд галууллцсан буй задгаа пишингийн өмнө суугаа эзнийхээ хөлд тухтаая хевтэн. Тэрчлэн шүүгчийн ачнарыг онуулаад давхиж, тедэнтэй цуг зүлгэн дээр хөрвөн ноцолтно. Тэдний хойд хашааны усан ороглуур түнэс бүр цаана билчээр, жимсний цэцэрлэгийн тент дүрскүйтэн болчимгүй хэрэг үйлдэхэснээ хамгаалж сэргилнэ. Бек нөхө олон фокс төрेर нохойны хажуугар ихэмсэг бардам алхан өнгөрн тус Сизабел хоёрыг нүдний үзүүрэрч гож харахгүй. Бек бол хаан Мейлер шүүгчийн эдлэн газрын мөлстөг нэсдэг бүгдийн тэр дундаа хүмүүсийнх нь ч хаан билээ. Лакс Том битэ Сембернар үлдрийн илмо химээх хэцгэн олон жилийн турш шүүгчийн сашгүй дагуул явсныг бегч бас нэр төртөө залхамжлах нь дамжиггүй байв. Ихэн шээп химээх нértэ шатланд үлдрийн хонч нохой тул бег хэцэглүүгээ адил лакс том биш өнгөч 141 жин хүнд татна. Гэхдээ 140 фунт жингийн зэрэгцээ чадглан таньхил амдрал нийтийн хүнд тгэл зэргээс чанар чансаагаа ойлгож вангийн байдалтаа байх боломжтой болжээ. Гүлэг байхаасаа эхлэн бэк 4 дөрвөн жилийн турш баян хангалуун сурвалжчтан шиг амдэрч бардан додгор тэрч байтугай эдлен газар таа шигдэн зожиг суудаг зарим сурвалжлтайч ялнггүй аминчхан ажээ. Гэхдээ гэрийн тэжээмэл эрх таньх нохой болоогүй нь түүний аз болжээ. Өтөөх хэр гарч ан хоох мөн тиймэрхүү зуга цанганд оролцдог учраас махлан таргалагүй харинч мах булчин нь улам жангарчээ. Хүйтэн усанд байнга шумбан нааддаг учраас бие цогцсон эрүүл чийрэг болжээ. Клондайк толдсон асрын халтны орд ертөнцийн өнцөг булан бүрээс хүмүүсийг тасхим хүйтэн уморд зүг рүү даллан дуутсан 1897 оны тэр намр хүртэл бэкнохоо иймэрхүү амьдрч байла. Би сонн уншиж чадддыкгүй болохоор эн тухай мэдсэнгүй. Цэцэрлэгчийн нэг туслагч Мануэль гихттэй танилцсан нь олегтой юмнд хүргэхгүй гэдгийг ч бас гадралсангүй. Мануэль хятадын моритой тогломонд амь тавьдаг байжээ. Моритой тоглом гэвэл эрүүл саруул бодсоноого умортон яхаас ч буцахгүй хуншгүй болсон тогломчин ажээ. Тоглод баггүй мөнг хэрэгтэй байдаг. Гэтэл туслах цэцэрлэгчийн өчүүхэн цалин эхнэр олон хүүхдэд тижээгт нь дөнгөн данган хүрдэг байв. Мануэлийн урман төрсэлсэн тэр өрийн шүрн, Мейлер шүүгч дарс үйлдвэрлэгчдийн нийгэмлэгийн хурлд өргөдөж, хөвгүүд нь спортын клуб эмхлэх таноглог ажилд улаан эдлэн газар нь эзгүй байсан болохоор Мануэл Бэкийг дагуулж цисэрлэг дундуур өнгөрч чадахыг хэн ч ажигласангүй. Бэк салхинд зугаалхна гэж бодож байжээ. Галт тэрэг шаардлага гарвал төр цаатан зогсдог Коллеж парк нэрте төмөр замын бэлхэн өртөө рүү тэдний хурц хэрсний цорын ганц хүнэл гаржээ. Тэр хүн Мануэльтэй хідэн үг солилцоод дараа нь мөнгө хангир жингэрхийн гараас гарч хилчлээ. "Чи яахлаара бараагаа баглаа боодолгүй авчирдаг бilé" гэж үл таних хүнийг дургүйцэн өгөөлөхд Мануэль Бэкиг хүзувчны доогор бүдүүн оосор давхарлан ороогоод амцхан бактертлын чанга татараа. Тэвгэл яасан ч мултрахгүй гэхэд өнөөх хүн хариуд нь зөвшөнгүй бувтнав. Хүзүнд нь оосор орооход Бэкок тесэргүцсэнгүй. Энэнь түүнд цоо шин зүйл байсан авч өөрөөс нь илүү ухаантаг гэж таньдаг хүмүүстэй итгэж заншсан байжээ. Хивч осри нөгөө үзүр үл таних хүний гарч хэлчэгд сурдүүлэн архирав. Архирсан нь тушаал суга адил болно гэж Бекпартон сэтгээд тийхүү дургүйцнээ илэрхийлжээ. Тэгтэл гайхалтай нь оср огцом чангарч амьсгаан боогдох шахав. Бек агшин зуур хилэгнэн хорссон доо өнөө хүн рүү дайртал тэр хүн амжиж хоолойгоо чанга базан сурм хөдөлгөөнөөр гитэргэн газар саван унгав. Оср улам чангарч Бек хилээ унжуулан хүчрэх хингтгэн -кэ гүдэлцэн амсгаан бачимдан шуухтнаж үл таних хүн рүү улангасан архирна. Орд нь хинч түүнтэй ингэж бүдүүлэг зэрлэг хаrcцж байсангүй хизээч ингэж уурсан хэлгэнсэн удаагүй билээ. Төдөлгүй хүч тинхээн алдран харж нүдэн бүлтиж галт тэрэг ирж зогсоход хоёр хүн дамжлан өргөод ачааны ваганд дотор хайхыг огтонч мэдсэнгүй. Сэхэ ороод хэлн хөндөрлөн өвтхийг мэдв. Дараа нь шичиргээ мэдрэгдэн зөрлөгрүү дөхөн орцсон уурын зүтгүрийн яндан хангинах бөглөө дуу сонсогдохтол хаан яваага ойлгожээ. Шүүхч өөрийг нь дагуулсан галт тэрэгээр олонтаа айлдаг байсан болохоор гар тэн шатдаг вагонд ямархуу сэтгэлд төрдгийг амддаггүй байжээ. Бэк нохой нүдэн нээв. Нүтэнд нь олцлогдсон мангийн хилэн хорсол дүүрэн аж. Өнөөх хулгаач хүзүүнээс нь барихаар завдан ухсгихтэн бэк эн удаа шалмаг хөдөлж гараас нь хавхитэл хазан шүдээр шигтгэж хүзүүнд нь угсан оосор дахин чангарч ухаан нь балартан, балартан балартатлаа зууржээ. Ноцтолдох шуугаа нар вагоны үйлчлэгч хаалгаар шагаахад өнөөх хүн цус болсон гараа нунга Өвчнөнд хөдлөд байна. Эзэн баг энэ хог фриско даваач гэж тушаасан юм а. Тэнтд нохоо эмчилдэг зэгсэн сайн эмч байдаг сурагтай энэ галзуурсан антныг идэгэх юм байлгудэ гэж тайлбар тавив. Дараа нь Сан Франциско хотод ирээд усан онгоцны бонтын архины гуанцны арын өмгөр өрөөнд энэ шүнийг явтлыг чимж давслан сүржин үгээр хөөрнэд дөнгөж хагас цуушу. Мэдсэн бол бэлэн мэнгийг амлсанч татгалзах байсан юм хэмээн омдлолно. Хараа боосон нусны алчуурас нь цус нévчин шүрч өмдөнд нь баруун өвдгнөөс доош цус татагджээ цаад хүн чинь хэдий авсан бэ гэж архны гоонцны эзэн сонирхов 100 г өгсөн доош хур буулаагүй шүү тэгэхээр нийтдээ 150 г гэсэн үг тийм үн хаяахад ч харамцмааргүй нохой байна билээ би андахгүй өнөө хүн цус нévчсэн алчуура тайлаад хацуулсан гараа харж галзуул биш байгаасай тэгвэл ч өнгөрлөө гэж өглөн зүгээр бүү санаа зов чи өөхөх болоогүй чи дүүжлүрийн гоцоон цавлах тавлантай төрсөн иршүүдэй химэн гоонцны эзэн даажигнаад Алим надад шаахан туслаадах дараа нь хандсан зүгтээ явдаа гэж нэмж хэлв. Хоолой нь хорсон тесхийн аргагүй өвдөлтөд мэлгайхсан хагас ухаантай байсан ч гэсэн бэк тамлагчдруугаа дахин архиран дайрах гэж оролдов. Гэвч туга бүр хариуцохгүй л шалан дээр унаж хүнд цэсэн хүзувчийг нь хөрөөдөж дуустал хоолойд нь угсан оосор улам чангарсаар байла. Дараа нь оосрыг тайлаад бэкийг чингэлэгтэй адилхан сараалжин хайрцаг дотор түлхэн орууллав. Бек нохо энэ сараалжин хайрцаг дотор хорсол хилэн дөрмжлэгдсэн бардам момогдоо дарагцаар зовлонд туусчгүй шүнийг өнгөрөөв. Энэ бүхэн ямар учиртайг ойлгож ядна. Энэ гадны хүмүүст бек ямар хэрэгтэй юм бэ? Яагаад давчуу сараалжин хайрцагт таг төгжээ бэ? Бек нохоо ухраа олохгүй гайхаж нөмрөн буй аюулыг бүдэг бадэ таамаглан сэтгэлнээ шанална. Хааллах хятан онгоох чимээ гарах бүрд шүүгч юм уу ядаж хөвгүүд нь ирлээ гэж бек гордон уцтан удаа огөл өсрөн үндиж өөрийн эрэхгүй баярлан хутсна. Тосон дилгүү барьсаар сарвчруу шагаах гоанцны эцний хавгансан царай бүдэг гэрэл цоомлзон үзгдэхэд догшин ширүүн архирах бүлгөө. Гэвч гоанцны эзэн түүнийг гэр оролцсонгүй зөвхөн өглөөгөр дөрвөн ихтэй хүн ирж сараалжин хайрцгийг өргөлөө. Сахар самбаа нь бурзааж харалсан, хувцас хунрын семирч урагдсан, нэг л жигтэй хүмүүсийг харангууд бэкний тамлагчид гэж бодоод уушиг зүрх нь амаар нь гарч хаахан оволзож сараалжин дотороос теднэр рүү архиран дайрэн. Гэвч тед хоорондоо тастас хөөрөлдөж Урд царгаар чичлэн хатган Бэк нохой саваг тасцун архирхан чангааснаа өөрөөснө чухам ийм л хариу хүлээж байгааг ойлгоод болж ачааны бүхэйгт тэрэгд зүүн оруулт нь дүнсийн чимээгүй хввтлээ. Сараалжин хайрцаг дотор твжигдсэн Бэк нохой үнээс хойш олон хүний гард амжлаа. Эхлээд тэврийн альтны ажилтнууд өөрнийг ачааны бүхэйгт тэрэгд зүүн ачин цааш явсан. Дараа нь гатлаг онгцсон дээр бөөн хайрцаг дотор айлв. Тэндээсэ төмөр замын том буудлд хүргэждэж дахиад ачааны бааганд ачигдлаа. Утэн хоёр хоногийн турш уурын зүтгүүрийн тохой бөглүү дуугаар удаттал хангынхыг сонсч явлаа. Энэ зур хил дээрээ юу ч тавьсангүй. Уурсан ганхарсан бэк үйлчлэгч нарын өрөвдөж халамжлах гисний хариуд өдөөсн архирах тул тэд өширгсэн түүнийг басамжлан даажигнах болов. Бэкийн амнаас хөөс цахран бийн салганын чичирч төмөр сараалчийг самардан дүүлэхэд тэд бүрч дамжирч хохролдон шоолж хашааны бөөстэй хавыг дүүрээн цор цор хуцна архирч мяо мяо гэж дуугарч хамрынхын өмнөөр гараас арвлзуулан дахиа шиг дуугарна. Бэкийн хуу агсарх нь учруутхгүй тэнэг хэрэг гэдгийг ухаарах авч бардам сэтгэлийг нь доромжилж байгаад уурн хурч хор шарна дөрлөцэн буцална. Үсхийг яаж ийгэд тэсэт байх гэхэд ундаасан цангаснаас тэсвэр алджээ. Альва харцаг гоцоодон тусгадаг эмзэг сэтгэлтэй бэг тийхүү бүдүүлэг ясан бос хандснаас болж өвдчихжээ. Тэрээр халуурч хэд цангаснаас хоолой хэл нь хатаж өрвсчжээ. Гэхдээ хоолойг нь шахсан гайтай хүзувч байхгүй байгаа нь түүний цорын ганц тайтгарал болжээ. Хүзувчэнд толгоогоо оглуулсан цагт Дайснууд нь хамаагүй давуу талтай. Одоо хүзувчгийн хэрэг юу бilé? Үзүүлээд өгөндөө. Хүзувч дахин оглох гэж ортож, мөн зүрхэл нь байх таа гэж бэк хингэж хатуу шийдэжээ. Хоёр хоног хил дээрээ юуч тавьсангүй? Бүтэн хоёр хоногийн тарчлаганд хурж амсраасаа бэлгсэн огшин уур хилэн, төвд гар хүрх гэж хамгийн түрүүнд орцсон хүнд тусхан лавтай. Бэкийн нүдэнд цус хурж улаанаар эргэлдэн шулам лууга адил болон хувирчээ. Öngörсөн хэд хоногт бэк танигтахаргүй өөрчлөгдөж хэрэг шүүгч хайртай нохойгоо харсан бол огт танихгүй байсан даа. Үйлчлэгч нар түүнийг сэц хот руу аваачаад сая хоёр ясхагцж дотор нь онгоон тайвширч санаа алдцгаав. Дөрвөн ачикч бэкийг хорсон хайцхийг бүхэйг тэргнээс ихэд болгоомжтой гаргаж өндөр хайсаар хүрэлсэн хашаан дотор орулж газар тавилаа. Өдөөсн лакс битэ сунаж унжсан захтаа нэхмэл улаан ноосон оглоо цамцтай эр гарч ирээд ачикчаас тэмдэг авч ирүүлсэн бараг хүлень авсан тухай гарын үсэг зурлаа. Бас нэг тамлагч гээд бэкийн хор буталч сараалжин хана руу агсран ухсхив. Углаа цанцтай эр цараага бараалган жуумалзад байшанд буцан орж гартаа сүх, бороохоо барьсаар эргэн ирлээ. Чи чин наатха арай суллах гэсэн юм биш биз химэн? Нэг ачигч мэл гайхан асуун тегэлгүүдэйгэж углаа цанцтай эр томжргүй уг хаяад сүх талын харцгийн хананд шигтгэв. Дөрвөн ачигч агшин зуур бутрам гүйлдэж өндөр хайсаод даврын гараад аюулгүй газар эзлэн онц сонирхолтой юм болох нь гэж хүлэн ширдцгэнэ. Сүг цавчих бүрд таснес дуугран ханзрын задрах хан руу бэк хүсрэн даарч бүх биеэрээ наалдан шахан сүхний ир шигдэн гэлтгэн ханны хэсэг рүү бэк хархиран тайрна. Бэг, бэг хайрцаг дотроос мултан ангижрахын төлс болж угла цанцтай ирч түүнийг суллан гаргахаар шийдсэн бололтой. Тайван ачлан. Сараалжин хайрцагны хананд ногоо багтааж нөх гармагц өнөөхөр за улаан нүдэд чүтгөрмөн үзлцидэ гэж хэлээд сүхэ газар хайж барон гарта бороо хаа авлаа. Энэ акшент бэк чулам шиг амжигтай байв. Усны сервэн босч дүүлэн дайрахаар бие хурааж, нүдэнд нь цус хурж, амнаас нь хөөс цахарна. Битүү хайрцаг дотор удаттал хоригдсон баригдсан өшөө хорслол нь туйлдаг хурч биеийнхээ 140 фунт жингээр дайрахаар завджээ. Тэгээд агаарт цойлон дайсна тасцуухаар сумтал, яг тэр агшинд огцон цохилтод өртөн үсрэлт тунда газар савн ойчлоо. Зовгиртээ өвцөндөө бэк шүдэй хаврын агаарт эргэлдээд хажуу нуруугаараа газар питхийн унлаа. Өдгийг хүртэл борохоогоор юр занчилж байгаагүй учраа гайхан самгарджээ. Хөрхилэлтэй ганганснаа ухсгийн босож өрсөлдөгч рүүгээ дахин архиран дайрлаа гévч бас л цохиулж өнөв хэргийн хамаг учир борохот байх гэдгийг сая ойлгож тэгсэн хэрнээ уурлаж улангаасад болгоомжлохыг умарчжээ арван удаа дайрсан боловч тухай бүрд борохоонд цохиулан агаар тэргэлдэн газар тэрийн унаж байла нэгэн аимшигтай хүчтэй цохилтын дараа бэк бийе арай ядан дааж өндив дахин өсрөн дайрах тэнхлгүй босноо гэнэт мэдэрч гайхан бэлрэв Бек цогсож чадахгүй, дайван ганхаж хамар амж ихнесэн цус садран гойжиж, цэвэрхэн усэн цус шоронд хутгалдан заварчээ. Улаан цамцтай эрт түнд төхөн ирж борохоог алгуурхан тайван далааж, хоншоор дээр нь хачин чанга буулгав. Энийн туруучийн цохиулсантай харцуулахын аргагүй хүчтэй байла. Бек харслан шиг архиран дайрла. Нөгөө эр борохоог баруун гараас зүүн гараа таа шилжүүлэн барьж, доод ирүүнээсн шүүрэн барайд эргүүлж читгэд, Бек агаар тэргэлтэн толгой цээжэрэ газар хатхан ойжлоо. Бек хамаг хүчээ шавхан даачил Ахин дүүлэхэд эцинхэн гэж зориуд бэлтгэсэн тэм амжигт цохлотд урт нь дуугарч чадсангүй хүч тамирн солидн цуцаж фитхийн ойжлоо. Энэч нохой сургахта моогүй ир байхна гэж хашааны хайстэрэс сонирхогчдын нэг нь багтан атархан дуу алдав. Миний бодход ийм нохотой зурлдсан дорвол өдөр бүр тэр тусмаа бүтэн сайн өдр хоёр удаа ка сухаж явбал халь багтаа та да химэн хөтөж халаглаад морин тэргэндээ суугааддлаа. Бексай ухаан орж бие дааж үндийгч тэнхэлгүй хөвтөн улаан цамцтай эрийг харцалгалгүй чиртэн. Бек гэдэг нэртэй химэн өнөөхөр Сан Франциско хотын архны гуанзны эзний ирүүлсэн зактиг уншингаа хэлээд, "За Бек хонгор минь, чи бид хоёр ялгүй шуугаан дэгдэч эхлээ. Энэ тухай таг марццагай. Чич үүргээ сайн ухаар, би ч юу хийхээ мэднэ. Дуулгууртай байвал гар хүрэхгүй, зөрж дүрскүйтвэл зүрхийг чинь суглан шүү." ойлгов уу гэж хөжилтэй хэлэв. Ийн өгүүлэт мучийн өмн хаар найргуу нүдэж занжсан толгойн хэмнэг илж түүний гар биет нь хүрх бүрд бэкийн ус өөрийн ирэхгүй босох боловч эсргүүцсэнгүй төсвөрлөх хажээ Улан углаа цанцтай эриг ус авчирч өгөхөд бэк шуналтай я залгилж дараа нь мах өгөхөд шин эдснийхээ гараас өн хүмхээр тастчин ховдоглон зулгаалаа бэк хичгэвтер ялагдсан боловч өөрөө ч ойлгож э зөрөг шантарсангүй борохоогоор зевсгэлсэн хүн өөрөөс нь хүчээр давуу гэдгийг бээр амсаж хизээч мартажгүйгээр ойлгожэ Борохоо түүний ховд нээлт байла. Энэ борохоо түүнийг балар гертний хойл үлчилдэг ертөнцөд ирснийг нь мэдрүүлж, бэгч тэр хуулийг түргэн ойлгож захирагдах болов. Амжиргааны хахир ширүүн үннийг таньжэ, гэхдээ ааж эмээсэнгүй, харин ч хав дараастай явсан төрөлхийн залжин ухаанын сэрэгжэ, цаг хугацаа өнгөрсөөр байв. Энэ зур хайрцагт хийсэн исвэс оосрлон уйсан олон тохой авчрав. Нэг хэсэг нь их л дуугартай номхон, зарим нь анханда бэг шиг ардаглан аажлах хажэ. Гэвч улаан углаа цанцтай өнөөхөн нохой болгоныг намхруулан өөрийн иргэшэлд оруулж байхыг бэг хараад тухай бүр бороохоогоор зевсгэлсэн хүнд дасан. Хайрлахгүй юмаа гэхэд наандаж аягийг нь даган захирагдах нь зүйтэй эзэм мөнөөс мөнгэсэн үнэнд улам лавтай итгэжээ. Бэг шин эзэндээ дуулууртай захирагдах боловч харсаар байталн зодуулж занчуулсан зарим нохой шиг эзэндээ налагнан иргэлж сүүлээ шарвалцуулан гарыг нь долрдоггүй байлаа. Нэг нохой намхарч захирагдахыг хүсэн тэмцэлтэн зодуулсаар эцэтേ аллуулахыгч харжээ. Орд цус үзээгүй, хачин жигтэй ус байн байн ирж, эзэнтэй нь уурлан учрлаж, эсвэс царайчлан зулгуйдан ямар нэг зүйл ярилдсан тохиролцсон. Төмөрхүү ярааны дараа ирсэн хүмүүсийн гараас эдснийх нь гарт мөнгө шилжиж, тэдгэр хүмүүс нэг юм уу хэд хэдэн нохой хөтлөн одон. Явсан ноход эгэн ирж байсан удаагүй болохоор бэк тэдний хааш наваачдаг юм бол гэж тааварлаж ядна. Хойшд юу гэж болох бол гэхээс айдсан хурч худалдан аवकчд өөрийг биш бусад нохтыг сонгож авах бүрд дотороо баярлна гэвч түүний ээлж иржээ. Сэтгэлийн шаналсан ирээдүүн англиар хазгаа мөрөү ярддаг. Утхан үл ойлгогдох хачин жигтэй хахир огцон мөг байн байн хэлдэг. Хатангар туранхаа духан дээр боон урчлаэстэй хүн ирснээр эхэлжээ. Чүтгөр ав химэн тэр хүн бэкиг хармагцаа дуу алдан хашираад жинхэне нохой мөндө буцгаа нохой шивдэ. Хидээр өгөхвэй гэлээ. Ер тө 300-аар бараг л зүгээр өгч байгаатай ялгаагүй. Үн хায়элцэж төвөг утдахгүй биз дээ. Тэгээт ч алдны мөнгө болохоос биш, чинийх биш тийм үү. Перо гэж улан цамцтай эрд уржигнуулэн өгөөлөв. Перо хариуд нь жуумал зав. Нохойны хэрэгцээ өрд хожилт дуулдаагүй нэмэгдэж, тэнгэрт тулсан үн хадсан энэ үед бэгшиг нохоод хэлсэн үн давгүй санагджээ. Канадын улсын засгийн газар энэ зэргийн наймаанд хотоохгүй л дээ. Тэгээт ч шууд ангаар түрген үйлчлэх ёстой. Перо нохоо таньж чадддаг эр байжээ. Бэкийг дөнгөж хармагцаа ийм нохоо 1000 дотроос ганц тааралт нь гэж ойлгов 10000 дотроос ганц шүү гэж дотроо засч бодлоо. Нэгэн нөгөөдөө мөнгө өгөхыг хараад бэг тухандаа боон өрчлээстэй хүн өөрийг нь сайхан сэтгэлт Newfoundland үлдрийн кредиттэй цуг авахт нь гайхсангүй. Үүнээс хойш улаан цамцтай эрийг ер харсангүй билээ. Нарвал хүлэг онцсны тавцангаас асал далдрах сэт хотыг харан байхдаа дулан уур амсгалтай өмнөд нутагт ахин хизээч хүл тавихгүй болсноо огтхонч таавруулсангүй. Перо хоёр нохоог доттогч нь орулж Франсуа нэртэй гар. Арист хүдэр эрт өглөө. Франц гаралтай Канадын иргэн Перо бор өнгөтэй бол Франсуа Эрлиз болохоор бүрж бараан аристтай ажээ. Бэг тим өнгөтэй хүмүүсийг анх харсан агаад хожим нь тим хүмүүстэй олонтаа тааржээ. Тэдэнд татагдж хайрлах сэтгэл төрөөгүй боловч зөвхөн ёсоор үнэлж хүндэтгэж сурчээ. Перо Франсуа хоёр бол шудрах тогтон тавин хүмүүс бөгөөд зөвхөн балаг тарилтал цаана хальбалгүй сайлгын сэтгэлээр шийтгдэг. Нохой нь олон цан аашиг амтдаггүй болохоор яаж ч баачлаад дөнгөхгүй гэдгийг бэк төдөлгүй ойлгожээ. Усан онгоц дээр бэк кэрли хоёрыг өөр хоёр нохойтой цугбайрлуулв. Том биетэй цасан цагаан үстэй нохойг халим магнуурийн хөлхөнгоцны ахмад шпицбергийн арлас авчиржээ. Хожим нь үржил химгүү химэх нутагт геологчдтэй цуг явж байжээ. Энэ нохой том найлен ха атлаа хар санаатай нүүрэн дээр нь налгинаж цаагуурач чаддаг зантааж. Аанх тэдний хооллох уяар бэкийн хуяас хулгайсан байна. Бэг шийтгэхэр ухсхитэл Францвагийн шилбэр өртөж агаарт таснисхийн хулгаатч тер боо. Францвагийн инь хуу шотрах хандсанд бэг талрахж төөнийг хүндтгдэх болов. Нөгөө нохой нь хүндч тал застдаггүй, хэнийч талрахлыг татдаггүй, бустын хоол рууч шунаж өнгөлздөггүй ажээ. Баргар царайлан ямгт дүнсгэр байх хээгэд намаг зүгээр байлахыг л ганцхан хүсэе. Оролтод байх юм бол хогч нь болон шүү гэдгийг Кэрлид яг таг ойлгуулжээ. Дев нэртэ энэ нохой идэж унтхаас өөр юм митхгүй ойго ившэж юуч хүл сонирхох ажээ тэрч байтугаа нарвал онгоц шарлота хатны булнгаар гарах үеэр эргэлтэн савчиж дайвлцэн гахаад бэк кэрли хоёр ам тавих шахам ааж бэмбэгнэн байхад дээв дургуутсан мэт толгоогоо өндийлгэн тэднийг хайхрамжгүй харснаа нэг ившэжхэд дахиад л унтаад өгчээ усан онгоц зогсөлтгүй нэгэн нэг химийн дөнгнөх хөдөлгөрийн доргонд өдөржин шүнжин дайвлцэн донслолн өдр бүр адилхан боловч хоног өнгөрөх тутам хүйтерж байхыг бэк мэдэрнэ Эцсэтэн сая нэгэн өглөө сэнсний чихэнд чийлтэй дуу тасарч нарвал онгоцны тавцан дээр хөл үмэн боллоо. Бэг бусад нохтын адил ямар нэгэн өөрчлөлт гарахныг таавруулжээ. Франсуа дөрвөн нохоог оосроор холбон ууяд тавцан өод гарав. Бэг тавцангийн хүйтэн шал дээр гарах агшинд хөлн цагаан балчигтай адилхан агшаамал бутаанд орчих шиг болохоор нь тэр гж ухсхийн ухрав. Тэгтэл мөн тэм цагаан будаа дээрээс нь хайлна. Бэкийн гайхаж тасарч дахин долоосонд бас л хайллаа. Эргэн тойронд нь байсан хүмүүс нэрхийтэл хохордолдож, тэд яагаад инээлцсэн учрыг сайн ойлгосонгүй. Хэрнэ, Бэк яагаад чимэжжээ? Бэк ийм хүү анх удаа цас үтсжээ. Хоёрдугаар бүлэг бороохой соёоны хойд ая галын эгэр дээр өнгөрөөсөн анхны өдөр Бэкт хардарсан зүүчиг санагдлаа. Энт цаг тутам ааж гайхах зүйлт тааралдна. Төвнийг соёл иргэншлийн төвөөс гэнэт залгаж, балар эртний ертөнцид авчиран хайжээ. Өмнөд нутгийн наран дээгдэн нозорч юу хийж цаг нөхцөөгөө мэдэхгүй гонглон байсан цэнгүүн амаржимир амдрл нь нэгэнт төгсгөл болжээ. Энд хоромхон зуурын амс хийлт тайван байдал, амралт аага, сэхэ завгүй хөдөлгөн үйл явдал үргэлжилж, үемэн шуугаа ноёрхож, мөч тутамл бертэлт өхлийн аюул занл хийлэх ажээ. Энэ шин ертөнцөд ноход хүмүүс нь хотынхоотой гарцуулахгүй шалон доо уухраас алхам тутамд сонор соргог байх шаардлагатай. Эд бүгдээрэ зэрлэг, догшин, борохой соёоны хуулиас өөр хуулийг мэдхгүй ажиэ. Ноход хоорондоо чон шиг ингэж уралцахыг бэкхурд ер үзээгүй билээ. Анхны тулалдаан түүнд мартагдашгүй хатуу сургамж өгчээ. Үүнэн дэх анхны сөргөлдөөд бэк, бэк оролцоогүй. Тэгсэн бол өдід ам тавьчихсан. Тэрхүү хатуу сургамжийг ашиглахгүй өнгөрөх байсан даа. Тэр сөргөлдөөд бэк биш харин кэрли хохирчээ. Мухлаг байрлсан дүнзэн байшингийн дэргэд тэр хоёрыг оргисон байжээ. Кэрлии том чоншиг хүдрлэгс боловч өөрөөс нь хоёр дахин жижигхэн чадцлаг тинхээтэй нохотой аналь цайлган сэтгэлээр наадж байла. Тэгтэл нөгөө нохоог цанаандгүй гинт аянг мэт гэлсхийн үсрэн дүүлж, шүдэд төмөр хорших мэт хаврын кэрлийг тасцуугаад учрыг ухаархын зургүй огцон үсрэн холдлоо. Кэрлийн хоншоор нүднээсээ амаа хүртэл өм татагдсан байла. Энэ нотхийн ноход гиндүүлэн дайрч сэхэ авахын зургүй арах шүсрэн зайддаг чоны булхаа цан авиртаажэ. Үүгээр хэрэг дууссангүй. Тэр даруу хаанаас ч юм бүү мэд 30 40-од ангууч наход гарч ирээд зодтолгчтыг тагдуугүй сэрэмжилсэн байдлаар тойрон хүслэв. Тэд яагаад ийм хүү дуушууггүй хүлэн хэлامہ шуналтай я долоод юм бол гэж бэк анханда гайхав. Кэрли өрсөлдөгч хөөдөд дайрсанд цаадах нь булцснаа дахин зуу жамжаад үсрэн холдов. Кэрли дахин дайрахад цээжэрэ угтан овчин зайсанд кэрли хөлдөө төгтөж чадсангүй газар ойчлоо. Зодоныг ажиглан харж байсан наход үүнийг л хүлээж байжээ. Кэрли босож амжсангүй Наход архиралтан нөмрөн шаваарлдаж, Кэрли ам 50 гомгнож, саглахар үстэй амттын дунд харагдахгүй болов. Энэ аимшигтай явдал санамсаргүй агшин зуур болсон тул бэк цочордон барьцаалдсан байв. Шпиц хав гулаан хилээ унжуулсан нь инээж байгаа чэ. Франсуа сүх хэргэлтүүлэн нотийн бөөнд донд ороход 3 мэр бороохо барьсаар гуин ирж тусталцсан нохтыг хөөн тараав. Кэрли тэнцвэр алдан унснаас хойш ердөө л 2 минут хэрийн дараа нохтыг хөөн зайлуулж гээ. Кэрлий цуснд будагдан дагтаршсан цасан дээр бага зэрэг болтлоо урж тасдуулаад ам тавьсан хөвтөн. Баран царайтай эрлий зэр түүний ширтэн байдгаараа хараал урсгал зөгсөн. Энэ зүрх шимширм явтал бэкийн санаанд олонтаа орж нүдэнд нь харагдан тэрч бүхэл шүн зүудэнд нь үзэгдэж зовоодөг байлаа. Ийм хуйлттай байжээ энэ чудраг өсөөгүй нэг л унах юм бол өнгөрлөө гэсэн үг. Тэнгэрлэр яаж ийгээ зогцход хэрэгтэй? Сплит дахин хилээ унжуулан инээхийг хараад тэр мөчөөс эхлэн бэк түүний голоосоо эргэлтгүй үзэн яджээ. Кэрлийн эмгэнэлт үгсийн дараа сэхэ авч учрыг эргэцүүлэн бодохын зуургүй сэтгэлийн онцлогсон бас нэг үйл явдал болхон тэр. Турк хитлийн газрынхын актчингууд морьтой хүллдэг байсан шиг тийм суран тарлогт түүний көллөв. Бэк ийм хүү хөлдсөний мар шиг зүтгэх болов. Хөнди хүрээсэн од Францвагийн хүлгэлсэн чаргийг чирм бодонд явагдах болжээ гарцаагүй захирагдсан хөлөгөнд явдаг болсон нь түүний ихэмсэг зан гугарн хүндэн сэтгэлийг шаналгах боловч эсргүүцэх зөрөг хүрсэнгүй. Харин биеэ барьж хөлөгөнд ороод мод цөөхн сорин хачирхалтай санагдаж олегтойхон ажиллахыг эрмэлзэв. Франсуа уг дууг захирагдхыг шаардаж хату байхагаад шаардлага шилбүрийн тусламжаар биелүүлүлдэг ажээ. Үүнээс гадна халуудсан турчлахтай нохой дээв алдаа гаргах бүрд гуйнаас нь хазаад авна. Хөлөгөний түүчээш биц бол дээвэс тутахгүй турчлахтай хийгээд Беки гайа нэг бүдрэхэд савртаж амжаагүй бол хорсолтойо зэмлэн агсарч эсвэл зүтгүүрийн осрийг биеийнхээ хүнээр дарж цохих зүгт нь сурмаг зална. Хоёр нохой Франсуа нарын удирдлаг заалтаар бек хөллөхөний өвдүйг амархан эмшиж гайхмар амжилт олжээ. Уудлалсан гайра буцан ирэхэд хоог гэж хашгирахад зогсноо урагшаа гихэд урагш зүтгэх ёстой. Эргэх үед хурдаа сааруулж ачаатаа чаргауулын уруу өнхрөхөд думдах нохооноос аль болох холдох хэрэгтэй гэдгийг бек аль хэдийнэ ойлгосон байв. Горвола сайн нохой байна. Тэр тусмаа бэк бүр онцгой юм. Удахгүй би түүнийг гаргу цайн сургач ханда химэн. Франсво буцаж ирээд Перот магтан ярив. Засгийн газрын шууданг яралтай хүргэх хүүрэг авсан Перот тэр өдрөөр Билли Чо гэдэг хоёр нохой авчрав. Цэвэр үүдрийн энэ хоёр ангууч ноход нэг ихэс төрсөн хэрнээ би биенээс өдр шүн шиг ялгаатай ажээ. Билли нэгтэрхийн цайлган сэтгэлтэй атл Джон шал өр зөжиг дүнсгэр, ууртай дандаа ихэрч бүгдийг дургүйцэн харна. Тэр хоёрыг бэк найрсаг ухтав. Дэм нохоо тэднийг огт анхаарч тоосонгүй. Харин Шпиц тэр даруу ээлжлэн даарчээ. Билли анхандаа сүлээ эвлэрэнгүй хавчиж байснаа, байдал бишидсэнийг ойлгож зүгтхаар ухс хийсэн боловч амжсангүй. Шпицийн хурц шүд хавирганд нь шигтэхэд эсргүүцсэнгүй. Хөөрг хилэлтээгээр гоож говчсан маягтай гангнав. Шпиц жог альж талаас нь дайран давшилсан боловч тухай бүрд үсээ босгож чихээ соотлуулаад хавтуулсангүй. Зөв занлхилэн архирч шүдэ хаврын тачигнуулж чөтгөр шүгэлсэн мэт нүдэ айдас хүрм гялалцуулна. Шпиц түүнэс имэн сүрдэж, сайн хашрайх гисэн санаархлаа орхив. Гэвч ялагдсанда бантан хөөргөлтэй гонгонсор буй бэлэрө дахин даарч буудлсан газраас хөөжээ. Үдэж болох үеэс пероо шүрмслөг чадлаг бийтэй хөлгөөнд яг тохрох хөгшин ангуч нохоо авчрав. Нүрэн түмэн сөрөв говруутаа агаад ганц нүдтэй ажээ. Тэр ганц нүд нь зөрөг бэлгсэн. Туслалтанд урайлан дуутсан харцаар гялалзсан шертг нь өөрийн ирэхгүй хүндтгэл төрүүлнэ. Соликс буюу Ууртай гэдэг нэртэй ажээ. Соликс бол дээв шиг бусдыг өдөж оролдохгүй, хэнийг ч өөртөө ойртулахгүй, мөчөөгөө өгдөггүй байв. Төуний гихмсгэр яардгүйхэн алхлан ортоход шпиц хурттай хөдөлж зурхисэнгүй. Соликс нэгэн айхтар сул талтай агаад гай дайрахад Бэк түүнийг анх мэдэж илрүүлжээ. Тэр нохо сохор нүднийхэн талаас ортохыг юр таашаадгүй юмсанч. Ямар ч сэжиг аваагүй бэк тэр талар нь ортоод гүн дургуйцлыг нь төрүүлж солигс согцом эргэн даарч мөрнөөс нь яснтан тултал гурван ямхныг зузаан хазхтан л буруутснаа сая ухаарчээ. Үүнээс хойш бэк түүний хориотой талаас ганц чудаа ортоогүй бөгөөд солигс ч түүнийг дахин хүндсэнгүй шин танил нь дээв шиг тайван байхыг л хүсэж буй нь ил таажээ. Гэвч дээв солигс хоёр дөрвөн өндөр ирмэлцлэр дүүрэн явдхийг бэк төдөлгүй ойлгов. Анхны шин гихтэл бикет хоноглох газар олох бэрх асуудал тулгарчээ. Цасанд битүү хүчигдсэн талын дунд майхан дотороос ланы гэрэл дур булаан анивчин хоноглох байр маанд тэнд байна гэсэн санаа өөрийн ирэхгүй турна. Тэгэд майхан дотор ортол Перо Франсуа хоёр хараал зүглэр угтаж гартаа тааралцсан ямар шидлэхэд бэг анхандаа самгарцснаас ихэв авч тасхим хүйтэн рүү ичгүürtэйгээр хөөгдөн гарлаа. Хакир зэвүүн салхинд утаж бүх бие дагжин чичирт шаргацсан мөрн шархиран хөндөрлөн бэг цасан дээр хөвтөн ундхыг оролцсон боловч хүйтэнд даарч тессэнгүй босов Цохорч хүйцсэн бэк майхан буудал дундуур холхон унтч чаар дулаавтэр газар ирсэн боловч олдосонгүй. Энд тэндээс агсам ноход дайрахад өдөөсн бэк сервэнийхэ үсийг босгон хэлэгнэн архирвал тэгж бас сурчэ тед номхорно. Иргэн очиж хөллөгөний ноход хаан хоногсож байгааг үзгий гэсэн бодол гэнэт төрөв. Гэтэл нэгэн ч байдаггүй гайхаж хоцров. Тэд хааша юм бүүмэд цум алга болчихжээ. Дахиад л майхан буудал дундуур хисүүчлэн явж тэднийг зөндөө ирсэн боловч бас л олсонгүй. Ара майхан дотор байгаа юм биш биз дээ. Үгүй тийм байх ёсгүй. Бэкиг тэндээс тууж хөөсөн шүү дээ. Тэгээд хаачдаг юм бэ? Бүх бие нь дагжин чичирч сүүлээ хавчин демил майхан тойрон ганцаараа хэрхээ мэдхгүй явна. Тэгтэл урд цаврынхан дор цас гинэт зөмөрч золтойл бүдэрч унцгсан гуй. Хөлийнхөн дор ямар нэг юм хөдлөнө. Үүл мэдэгдэх гинтийн явталд цочирцсан бэк хойш ухарч архирэн усн сермийн босчээ. Гэвч нөхөрсөг намуунаар гангынх туу сонсоод тайвширч болгоомжтой төглөө. Дулан агаар пүнхиж Бэйлийн нүхэн дотор цасандор бие хуран атирч тавлаг хिप्टэж байхын тэр. Бэкэд тал засан гангнаж сүүлээ хөдлгөн эм найртай бууга илэрхиилэд түүнийг өөртөө татах гэж халуун хилэрэ хоншоорыг нь долоож зүрхлэв. Бас нэгэн үнэт сургамж авлаа. Энд тасхиим хүйтнэс ингэж хоргодон аврагддаг байн шүү. Учирыг ойлгож сэтгэлэн сэргсэн бэк тэр даруй айтайхан газар итгэлтэй сонгож удаттал мөнгөн ихээхэн чармааж цасмалтан нүх гаргав. Төдсөнгүй нүхэн дотор биеийнх нь элчинд халуун дулаан болж хизүү уурц. Өдрийн дараа тааламжтай бүх хүндлээ. Нойрын дунда хардарж зөөтлөн ууй ууй архиран хуцна. Тэгээд зөвхөн өглөөгөр буудлын чимээ шууганаар сэрчхэв. Анхан да хаан байгаага ойлгохгүй бантав. Шүн нэг цас орж төвийг нүхэн дотор нь битүү дарж орогчээ. Зузаан цас битүү бүрхэж тал бүрээс нь турн. Генэт бэйкийг урхинд орсон араатны айх сэтгэл эзэнтлээ. Ундей хэмжээнээс хитрсэн соёлтой энэ нохо өдөг хүртэл өрөх гдгийг мэдхгүй тийм ч учраас болгоомжлох ёсгүй байтал ийм хүү сандарч төвдсөн нь эртний уудмын зүнбэлэг илэрсэн нь энэ ажгуу. Бийн чичрэн татуулзаж, хүзүү мөрнийх нь ус сэрмийн босож, зэрлэг догшин архирч нүхнээс ухсхийн дайрын гарахад сэвсгэр цас бутрам бударч өглөөний хурц нас нар нүдийг нь гялбуулав. Тэгээд цасан дээр байрлсан буудлыг хараад одоо хаана байгаага угарч Мануэль цэцэрлэгчтэй цуг зугаалахаар гарсан тэр өдрөөс хойш хоноглох газар ирж, цасмалтан нүх гаргаж унтахаар хөвдсөн урд чөнийг хүртлэх бүх үйл явдлыг акшин зуур нэхэн саналаа. Франсуа түүнтэй хашигран мэдчилж, Пероот хандан "За би хилээгүй юу? Энэ бэк адтай зөлекшүү гэв." Перо хариуд нь их л сөрхий толгойд өхов. Перо Канадын засгийн газрын зарийлгаар ажиллаж шууд нь чухал албан бичиг зөөдөг болохоор түнд хамгийн сайн ноход хэрэгтэй юм. Тэм уухраас адс таарч бэк нохог олж авсанда сэтгэл маш их хангалуун байла. Фэрро цаг чөнгөрөөгүй байхад хөлхөний гурав нохо нэмж аваад нийтдээ 9 нохотой болж мүчийн дараа гэхэд нохтоо бүгдийг нь хөлөлчгөөд дай хавцслийн зүг цасан замаар хурдлан давхив. Бэк байталд өөрчлөлт гарсанд баярлан хөлхөнд явган хүнд төвөктэй боловч зургуйцж зэвүр гэсэнгүй. Хөлхөнд хамт явсан нохт нь махан зүтгэж байгаа нь бэкэд анхандаа хачирхалтай санагдсан боловч төдөлгүй өөрөөч тэдний урам зүтгэлд хавтав. Дэв солигс нарт гарсан өөрчлөлт бүрч их гайхшигн төрүүлв. Хөлөгөнд орсон нь тэдний байдлыг эрс өөрчилсөн мэт харагдаж, тэднийг танигдхийн аргагүй болгожээ. Номоо үлбгэр амирлангуй тайван байдал нь арчсан мэт арилжээ. Ийм цогjolбоо хүч тинхээ хаанаас гараад ирвэ? Тэд хөлөгөо жигд тргэн явуулахын тулд хам ах хүчээрээ чармаан зүтгэж төр саатах юм уу? Бусад нохоц сандран мөнгөн хад бухимдан ууралцгаав. Энэ хөдлөмөр тэдний энэ хорвоод төрсний мөн чанарын жинхэн илрэл, энэ хөдлөмөрт бүх амьдрийнх нь утга учир, цорын ганц аз жаргал нь шингсэн гэлтэй. Дэв бол хөлөгөний дунд явдаг нохой. Энэ удаа Бэкиг түүний өмнө Солигсийн ард оруулж, бусад нохой тэдний урд цоврон давхиж Шпиц хамгийн түрүүнд явна. Бэкиг хөлөгөөнд сургах гэж Дэв Солигс хоёрын дунд зориуд оруулж, Бэк Авьястлык сурагч нөгөө хойлон сайн багш болгоо тэр даруй харуулжээ. Тэд бекийн гаргасан алдаа болгоныг хурц шүднийхээ тусламжтайгаар дорно засан залруулж байв. Дэв бол шудраг ухаалаг нохой ажээ. Бекиг шалтгаангүйгээр гоочлохгүй хийгээд харин алдаа гаргав бол зөөхгүй зүгээр өнгөрөөн гэж огт үгүй. Алдаа гаргасан тохиолдол бүрд Франсуагийн шилбүр шийтгэлийг нэмэх уучарас тэдний нэ эсргүүцэн архирснаас алдаагаа засч дахин давтахгүй гэмэлцэхэн дээр юм гэсэн бодол бекед төрнө. Нэгэн удаа төр буудах үеэр бэк тоногт орооцолдож хөдлөхд сад болсонд дээв соликс сيفсэн даарч айхтар сургамж өгчээ. Тэгэхтэн тоног улам орооцолцсон боловч бэк хожим тэр алдаагаа дахин давтахгүйг ихэд хичээх боллоо. Өдөч боолоход бэк ногцсон үүргэ чамбай гүйдтгэн сурч сургагч наранж түүнийг зууч шийтгдэгэ багаг болов. Франсуагийн шилбүр толго дээр нь таснис хийтгэн улам зөөрч тэр байтугаа 페ро түүнийг ихэд халамжлан саврыг нь ээлжлэн өргөж нэгтлэн шалгаж үтсэн. Хид анхны өдрөө их хизүү зам туулж айхтар зүдэрчээ. Хүндигээр явж, хоньны хот жиндүр суурингаар дайрч, жиндүр суурингийн хажуугаар ойн захаар гарч, хид хидэн мөсөн оргөл, хидэн зуун тоха өндөр цасан хонгорыг давж шорвок болон. Цингиг устай голоотын дагуу цунант тогтсон голигт, ил хүл өмөрд нутагт хурддаг замын тогшин мана болох цуут чилхүүтийн давааг давлаа. Тэд цүнсэн галт уулын царт үсэн хөлдөж цуврсан олон нуурын үсэн замыг эсэн мэд туулж олон мянган алтны эрилцэд хавар айлчилж мэс хайлахыг хүлээн замнуудаа зэхэн бэлтгэж байгаа бэнет нуурын тэндэг том буудалд шүн дунд хурчирлээ. Бэк хэрсэн даруй хонгор цас хонхойлон মালтаж нүх гаргаад эцэж ядарсан тул нам унтлаа. Хантал унтж чадсангүй. Төдөлгүй түүнийг нүхнээс нь татан гаргаж өвлийн тасгийн хүйтэн шөнийн пад харан хуйд бусад нохтын хамт хөлхөнд оруулав. Тэд энэ өдрөөр дагтарчсан замаар явсан болохоор 40 беэр нэг зам туулжээ. Гэвч дараагийн хідэн өдрөн хонгор цасан дундуур өөрсдөө зам гарган явж нэлээд ядарч удаан урагшлав. Одоо Перо хөлхөний урд цанаар явж нотод зам гарган Франсуа урд цаваагаар хөлхөөг чиглүүлэн зална. Тэр хоёр хаая байраа сольж явах боловч тэгж явах нь тун ховор. Перо яран шавдуулна. Өөрийгөө Франсуагаас илүү мөсний зузааныг тодорхойлж чадаж байна гэж бодно. Учир нь гэвэл намрын үст даанч найдвар муутай тэгээд ч голын урсгал ширүүн газараа ер хөлдөөгүй тул мөсний зузааныг яг таг тодорхойлох нь маш чухал ажээ. Би өдөр алгасалгүй эдгээр шаналга төдрүүд туусна гэж үгүй мэд санагдана. Хөл хөнд явна. Битүү харанхуй нөмрөгтөл сайн нэг төр буудаллах хагаад тэнгэр хаяанааса гэгээрн цаарч эхлэмгц айны замд гарч ардаа хитэн бэр зам орхин урагш тавхин. Иинхүү явсаар мөн шүний харанхуйд буудалдаж ноход новтсон загсаа дорн идчихэд унтхаар зэхэн цас малтан нүхэнд шургана бэг данда өсөж явна. Үлэрт хагас чин хандгаан мах идэх боловч тэр нь гол зоогоох төдийхөн болдог аажэ. Бэг хурц таттала эцсэнгүй данда өлөн хоосон явөх болов. Гэтэл өөрөөснө жингэр баг иймэрхүү хатв амжиргаанд тассан бусад нохт нь өдөрт хөрдөл ганцхан жин загас иддэг хэрнээ тэнхээ тамира хатгалж сэргэлэн цовоо явдаг аж. Бек өмнөд нутагт байсан шигээ идэх юмжилж сонгон тайван зогтолдог заншлаа төдөлгүй хаяла. Бусад нохоо ногцсон хувэ ун хүмгүй түрген залегч хаад түүний хоолонд хошуу дүрж булаадаг байв. Бек ногцсон хувийг харамлах нь байтуга бай хамгаалч чадахгүй байла. Хоёр гурван дээрмчинтэй архирн тэмцэлдэж байх хооронд үлдсэн загс нь бусдын улан хоолоогоор орж алга болгожжээ. Тэгээд Бек бусдын адил түрген хоцрохгүй идэж сурла. Тэсхийн аргагүй өлсөж олон харлан хулгай хийхэсч боцхгүй шалдаа боо. Усад нохой яаж овжин хулгай хийж байгааг ажиглан харсаар өөрөөч сурчээ. Саяхан ирсэн залтай байк перог цааш иргэн харах зур хамар дороос нь өвчүү сурмэг гээч сэмхэн зууж авахыг хараад дараа өдөр нь яг тэр аргыг хэрэглэж бүхэл бүтэн өвчүүг шүүрэн зууж арилв. Төдсөнгүй буун шуугаан дэгдэж хэргийн эзэн бэк сэжигч төрүүлэлгүй сугран үлдэж харин түүний оронд савл хийвэл юм өртсчдэг боликтаб шийтгүүлжээ. Аंखны энэ хулгай хөмөрд нотгийн хизүүн нөхцөлд бэкийн амьдрах чадвартай цаашид нөхцөл байдалд дасан зохицох авьяастай харуулв. Хэрв ийм чадвар авьяаскгүй бол удалгүй зовж тарчлан ами алдах байла. Үүний зэрэгцээ анхны хулгай нь түүний яз суртхыг нь дөрөйтийн эхлэл болсон аж. Түүнд энэ хорвоод мیندэлсэн анхны өдрөөс нь төлөвшн тогтсон урдгийн эрхэм цайхын чанарууд нь бүр мөсөн алдагддаж, тгээт ч амьд мэд байхын төлөө хатуу ширүүн тэнцэлд тдгээр нь дарамт ч өдр болохоос цаашгүй ажээ. Тэеэрхэм чанарууд нь хайр нөхрөллийн хоол нойргосон өмнөд нутагтл гагц зуу тохирох юм. Тэнгэл бусдын эд хөрөнгөийг хүндэтгэж, бусдыг инэрэн хайрлаж байх нь зүйтэй. Харин энд өмөрд нутагт бороохой соёоны хүчээр амжиухын төлөө тэмцэх зарчим ноёрхตกаад энд усан тэнэгл амьд минт байж бусдын дор орохгүй явахт нь сад болохоос хэтрэхгүй шудрах ёсыг баримтлах гэж мохорлон чармайх бизээ. Гэхдээ бэк ингэж бодож сэтгээгүй нь мэдээж амьдрын шин нөхцөл байдлалд зөм бэлгэрэ зогцчээ. Бэкийг хүртэл хүч тэнцвэргүй байхад ч өрсөлдөөнөөс зайлсхийж байсан удаагүй билээ. Гэхдээ улан цамцтай эрийн барьсан бороохой түүний бие авч явах болохトゥ боловч амдирдд чухал шаарлагтай баримтлыгийг эгнэхт мартажгүйгээр ойлгуулжээ. Биг соёлтой нохой байхдаа жишээлбэл милэр шүүгчийн ташуурыг хамгаалгахч гэх юм уу? Ёс суртхууны шинжтэй хөлтлийн төлөө өхөн хатан тэмцгэд бэлэн байлаа. Гэхдээ Бэк тим ёс суртхууны шинжтэй хөлтлийг одоо эс тоомцролн, хар хамаалах хаа цайлан хамгаалахад бэлэн байгаа нь баттай зэрлэгчж байгааг нь илт харуулна. Беков зал уран чадвараа гайхуулах гэсэндэ биш Харин хоосон харж өгнөх гитсэ тижээж ал зогоох гэсэн цорын ганц төсвөрлөшгүй шаардлагаар захирагдсан аргагүй хулгай хийх болов. Бэк борохоо соёоны хуулийг бүрэн дүүрэн хүндтгдэх болсноор бүхэл боломжлолыг баримтлан далдур дээр нь томоол үйлтэн. Товчор хэлбэл бэк хийхгүй байснаас хийвэл хэлбэр байдаг зүйлийг хийж сурчээ. Бэк улам түрген хөвгчө амьдрийн ирээн барааныг ойлгож үнэн дээр зэрлэгшиж байлаа. Төвний булчин төмөр мэт хэрэгжин хатурч юрдгийн баг саг зоврыг стомцрлон үл мэдэрнэ. Аюун санааны төдийгүй бие биетрийн хатууржлттай болов. Биг одо ой гутаж бөөлжс цутхам шингэг харахгүй илдв зүйлийгч хоолоод авуулж сурчээ. Төвний хотоод залгсан бүхнээ үлдээлгүй боловсруулан шингэж, тэр боловсрогдсон зүйлийн цусаар дамжин бүх биед нь тархаж хатуур чанга булчин шөрмсэйг нь төжэн тэнхрүүлэх хажээ. Биг бол гайхалтай хурц хараатай, өнөрч нойрон дундаа үл ялах чимээг сонсож, аюултай эсхийг нь ялган таниж мэддэг туйлын сонор соргаг юм. Тэр хүнснийхэн завсраар наалдсан мөсийг ховхлон бутаргаж сурсан төдийгүй цангассан үедээ усан дээр тогтсон мөсийг савраараа цооцохож чадддаг болжээ. Гэхдээ түүний хамгийн гойд чадвар нь бүх шүнийн салхины чигллийг урдчлэн тааж мэддэг байна. Намын дөлгөн үдэш гинэт хүчтэй салхи гарлаа гэхэд байрласан тухлаг дулаан нөхэн, тогрүлч, оролд, эрэгдор, нөх нь ямагт салхины эсрэг талд байхаар тохиролж модны оролд эсвэс голын эрэг дөр нөх малтан бэлтгдэг байв. Бейкинг амдрын энэ авхаалцтай чанар нь хатуу хөтөө нөхцөлд дасан хөрмтлүүлсэн туршлага төдийгүй мөн аль эртнэс хав дараастай байсан зэрлэг араатны зөм бэлгэн илрэн гарсан хэрэг ажээ. Төвний зэрэгцээ хүний гарт сургагцаар ирсэн олон үеинхнээс өвлөн авсан бүх туршлын орguy арилж эхлэв. Зэрлэг ноход гүн балар ой шугуй зургаар хэсүүчлэн тэнэч харагдсан анх мөрдөн бүшгэж урж тасдан цааш харуулдаг байсан өн эртний угуудмынхан аран шин бекинг үйл дэл бадаг бүдэг сугалцсан гарна. Бэг төдсөнгүй хурц соёо хүчэрхгийг савраа хэрглэж сурч чон шиг тасцууж сурлаа. Өн өртний удмын чухамхүү тэгж ач тач тулалддаг байсан аж. Үлэрх он цагийн уртадж үеэс үед уламжлагдан ирсэн тэрхүү удмын хэн араншин өнөөдөр түүний жинхэн мөнд чанар болжээ. Хав дараастай байсан тэр араншин гэлрэхэд бэг тим араншин түнд төрөлхийн шингэстэй өөрөөч мэдэж байсан бит гайхан цочорцөнгүй эзэмжлээ. Тэрэр хүйтэн боловч дөлгөн үдэж хоншороо дээш өргөн чон шиг уртаар удталх нь хорвогийн мөнх бусыг аль их тüzүүлсэн эленц хуланц нь хідэн зууны туршид од мิจэд рүү хандан тийхүү үлж байсныг сэргэн амлиулян хэрэг ажээ. Бэйхийн үлэлтэд цус царцм ил хуйл догшин харан хуй тасхим хүйтэн дотор өөрийн ирэхгүй төрсэн сэтгэлийн элдв аялгу тайлагджгүй өйтгэр гоныг мөн эрт дэвнгэрийн үйин шиг сонсогдно. Ийм ху бид цөмөрөө байгалийн хувир untаха тогтваргүй олонзан айлэг дулгууртай дагдаг тоглом гэдгийг батлан нотлох гэсэн мэд Бэкинг хүдэр цэежнээс өн эртний илэн цулэнцiinхэн дуудлага багтаж ядан халин гарч тэднийхээ байдалд буцалтгүй эргэн очлоо. Энэ явдал яагаад болов гэвэл хүмүүс умард нутаг шарт төмөр олсон төрчлэн цэцэрлэгчийн туслах Мануэлийн учүүхэн цайлен. Хүнлүү эхнэрийг нь мөн өөрийг нь яг хуусан олон хөөгтүүдийг нь мөр бүтэн ходоод чатаглан явагдаг огт хөрөлцөхгүй байснаас болжээ. 3 дугаар бүлэг Зэрлэг араатан сэрген амьлв. Бэйхэн араншинд араатны шинж төрх улам тод илрэх хагаад тэгээд ч амьдрлийн хатуу хөтөө нөхцөлд бүрж сэргэж давмгалах болов. Гэхдээ тэр шинж төрх нь үл ажиглагдан бэйхэн араншин цэргсэн араатны авд зайл нь зөв бэлгээ тогтоом барихад тус болно. Төвчлэн амьдрлийн шин нөхцөлд зогцсон дасах цайшгүй шаардлах бол ямар ч цоргог анхааралтай байж үмэн дэгдэж ам өрсөн тулалдаан дулглан ухс хийхгүй. Илдэв сүргэлд өрнөөс аль болохоор зайсхийж байх ёстой байв. Бек тун хинуур хэрэмжтэй байх боллоо. Ярв түргэн хөнгөмсөк хэрэг үлдчихээс үргэлж болгоомжлон. Шпиц Бек 2 бив бийнэ тэсвэрлэлшгүй уузын ядаж өшөөт тайсан бололцоон авч Бек цугалдаж зэвүүцнээ ямар ч тохиолдолд ил гаргадаггүй, заналт тайснаа өлдөггүй байв. Гэтэл шид түүний хамгийн аюултай дайснаа гэж тааврсан бололтой, тохиолдолд бүрийг алдахгүй урж цухаар завдан занал хийлэнэ. Бекийн хор шарыг малтан даажигнаж, аль нэгний нүксээр гарцаагүй төгсөх тулдаан өтөх гэж элдвш шалтак хайн. Генти саранцургүй тохоолдол гараагүй бол бүр аялын эхэнд тим айм өрссөн тулалтаан болчих төгчээ. Нэгэн үдлэлэ барж нуурын эрэг дээр салхич хөлөөтэй үлээсэн задгаа газар хоноглохор буудлалжээ. Пад харанхуйд хуйларсан цасан шуурга улаасгсан хутгаар зүсэх мэт хайр найргүй нүдэж аялагчд аргагүй инэхэр хоногцохор шийдэцгээжээ. Тэдний хард ихц хадан хисаа харлан сүндэрлэж үнэхэр тохомжгүй тав муутай газар байв. Перро Францва хоёр нуурын мөсөн дээр төүдг асааж ундлахын хүүдгийге шууд мөсөн дээр засгаас өр замгүй болжээ. Ачаагаа хөнгөлж майхнаа бүрд дайд байхта орсон байжээ. Тэд нуурын ус халах үеэр энд хаягдсан гişүү мүчэр төүж гал ноцоосон боловч төүдг нь орчин тойрныхоо мөсөг гисгэн хайлуулаад хөдөлгүй унтрав. Тэгээд орон хоолоо хав харанх үйтэв. Бэг салхинаас хоргодон хадны оролд хевтэр засан хевтлээ. Францоо туудг гал дээр гисхээсэн захсыг нотод тарааж өгч дуудахад биг дулаан тухла хвтрээсэ дурмчхан бослоо. Өөрт нь ногцсон хувийг идэчгээд буцаж иртэл хвтерн эзэнтэй болчихсон байла. Уудөөсн занал хийж сүрдүүлсэн дуугаар архин ухтаж дулаан хвтрийнхэн түрэмгилэн эзлэгч нь шпиц мөн болохыг илтгэнэ. Биг заналт тайсантайгаа нүүр тулан хаалц тулалтаас өнөөдрийг хүртэл зайсхийж ирсэн бол энэ удаа яагаад ч тэлссэнгүй. Бигэд зэрлэг араатны аранж нь сэргэн амьлав. Тони уур хилэн бадарч ухсхийн дүүлэн дарч гол өрсөлдөгчөө туйлын айма хай голчгар гагцгүй лакс том биетэ хүч чадалтай тул өнөө хүртэл амт минд яваа гэж бодож занжсан шпицийн гайх шиг төрүүлв. Хоёр нохой тасцууралтан бэлтгэн зассан хөвтрийг нуран өнхрөн гарч ирэхэд Франсуа анхандаа гайхснаа дорхноо учиргийг нь ойлгож беккед хандаж уухастаа наадхигаа наад муу хулгачиг сайн хашраа гэж дэмжин хашгарав. Шпицийн амок хилэн багтаж ядан улаарч ахлын хуцаж өсрэн дүүлэх оновчтой агшныг амдан бекиг тойрон эргэлтэн Бэлг хорсол занл хийлэлд автсан боловч мөн болгоомжлон шпицийн хөдөлгөөний бүрийг хар цалгахгүй ажиглана. Гэтэл өдөрдөгчийн суур булацсан эн тулалдааныг тасалдуулсан санаан доромгүй хэрэг мандлаа. Энэ тулалдаан хожим аяллийн хизүү бэрх урд замыг туулан давсны дараахан болсон билээ. Перогийн хараал зүхэл 50 орлох хэрцгэр нуруунд борохоо захиин буух огцом яолон гангинсан дуу аэмшигт үмэн ихлэх тохио болсон мэт цуураатлаа. Буудал хоромхон зур амилж саглахур үстэй амттар дүүрлээ. Оролцоох Индианы гацаанаас буудлын өнөр авсан 3100-ад ноход давхилтэн ирсэн нь энажэ. Бэкшбит хоёрыг халдз тулан үйлцэлцэж байх зуур тдгэр урлахгүй зочд буудалд нэвтэрч Перо Франсуа нарыг борохоогоор зевсэглэн ирэхэд өөдөөснө даарч байв. Идэх химний өнөр авсан 3100-ад ноход айжимехийг умартан улангасжээ. Нэгэн нохоо хүнсдийн зүйлд байгаа хайрцагт хоншороо дөрөн самардахыг хармагц Перо түүний турхан хавирганд нь борохоогоо буулгав. Тэгтэл хайрцаг хажуулдэн хүмэрч доторх хүнсний зүйлийн насгаран газраар нэг ботроход өсгөлөн ноход талах гахайн уцун мах тэргүтнэрүү дайран ороод өмхийн төдийхэн зүйлийгч булаалдан уралцсан. Борохоо тасралтгүй бууна. Ноход борохооны хүчтэй цохилтод өртөн ёолон ганганлдах хэрн хүнсний зүйлийг өмхийн төдийч үлдээхгүй ховдглон идэж дуусгала, холцсонгүй. Энэ зур перогийн бүх нохоо тус тусын хитрээс ааж имэн гарахад нөгөө догшин ноход тэднэрүү шууд дайрлаа. Хавирган хэрцээсэн Хил тайхندہ баригцсан арьстай хилгсэн яснаас бүтсэн гэлтэ иим нотгий бэк өрдөмн ер үзэггүй огт тааралдаж байгаагүй билээ. Нүд нь улаанаар эргэлдэн амнаас нь хөөс цахан гоожсон өлсөж ухаангүй болсон тэр амтд үнэхээр аимшигтай дийлдэжгүй мэт харагдана. Хөлгөөний ноход анхны дайралтад дийлдэнг ухарч хаданд тулав. Бэк рүү гурван нохоо зэрэг хамсан даарч агшин зуур мөр хөншоорыг нь хөөд татчихав. Чих дүлирэм аимшиг чуугаан хатна. Бэли бахил байдгаараа өрөвдөлтөй гацлана, шаргатж цуснд будагдсан дээв сойлекс хоёр мөр зэрэгцэн зөрөгтэй тулталтна. Улаарсан жоо дайран хазаж нэгэн нохойны урд цавр руу овжн дайрч, соёгоо ясантан тултар шигтгэв. Харин залтай байк шаргатж бэрцэн нэг нохор өсрөнд дүүлж, дорн ид бат хийв. Аннасаа хөөс захруулан дайрсан нохойг өсрөнд дүүлгэхтэн бэк хөрсн амжиж хоолооноос нь зуулаа. Цус садран годгодож бүх биеиг нь бодож халуун цус амтагдахад бэк ухаана алдан улам чагсран уларч бас нэг нохор руу дайрлаа. Тэгтэл энэ акшинд хажуугаас нь нэгэн нохоо давтлж хүзэнтэн соёогоо шэгтгэв. Энэ бол их би цэтгэл өвдөн гиндүүлэн дайрсан хэрэг байлаа. Перо Франсуа хоёр буутлын нэгэн хэсгэс дайрччтыг хөөгөөд ноходтой туслахаар ирлээ. Тэднийг гүйдэн ирэхэд өлсөж улангасан ноход ухрав. Бэкын зур хүзэнтэн соёогоо шэгтгэн зуусан их би цэгийг огцон зэксрэн бинээсээ салгав. Хоромхон зур би болсон нам гүм дахин эвдгдэв. Индианчуудын ноход хөлөгөрөө ахин даарч Перо Францво хоёр хүнс хоолоо хамгаалахаар тийшгээ ухсгийн харайв. Биллиийн нохоо амд үйсэн зөрөг гарган улангассан нохтын хүрээг цөмлөн сэтэлж нуурын мөсөн дээгүүр зүгтлэв. Төвний араас байк дав дараа Перогийн бусад ноход ухсгийн даган давхав. Бэк мөсрүү харайн орхоор завдах зур шпиц аюултай байдалд орсныг нь далендуулж гиндүүлэн унгах санаатай ойртон ирснийг нүднийхээ болонгар харж амжлаа. Бэк очижч хул араас нь мөр мүшкэн илдэж буй ногтын хөлд өргөдөн тастчулж амиа гарцаагүй алдах юм. Тийм учраас бэк түр зогтсон биеэ хөвчлөн шпицийн дайралтаас бултан зайлаад бусдынхаа араас нуурын мөсөн дээгүүр давхлаа. Хэсэг хугацаа өнгөрсний дараа хөллөгний бүх хэсэг нь нохоо цоглорч ойд орж нуугдав. Тэднийг мөрдөн хөөхөө ойлж, тэд үнэхээр хөөрхилэлтэй харагдана. Нохоо болгон дөрв 5 газара шаргалтай заримч айхтар хүнд бертчээ. Дабин хойд хөл сүрхий бертэж, дойлгийн дай сууранд байхад авчирсан хөлхөнд бустаасаа хамгийн сүулд орсон нохой ажээ хүзуү хийгд татуулан харлаж, жогийн нэг нүд сохорчээ. Чихээ тасдруулсан биели шүнжин тасралтгүй ганганн гаслав. Тэд үүрэрэл хөлөө зөөн буудалтаас ажилж ирэхэд тонолчон доход алга болсон байла. Франсуа Перо 2 багтртлаа ууралжээ. Хүнснийх нь баг талаас илүү хэсгийг устгаж, туугэрч барахгүй хөлхөний сур бэржээхэн бүтээлгийн хүртэл химлэн хуурж тастжээ. Орон хасс ноход хаала давуулч гэж болохоор юм болгонд хошуу дүржээ. Перогийн хандгаан арсан гарах гутлыг тастчин идэж, суран татлахыг хэмлэн зулгаж, тэрч байтуга Францвагийн шилбүүрийг хоёр хүнд хертэй богиносгожээ. Хөтөж шилбүүрэ харамсан ширтэж байснаа шаргатсан. Ноход руугаа харцаа шилжүүлж, эх хүүхдүүд мөндө ямар ч их хазууж бэртэв дээ. Галзуурчих вий дээ. Бүгдээрээ ч галзуурч магадгүй шүү дээ. Чөтгөр алгад. Перо чи юу гэж бодож байн гээ лээ. Перо сэтгэл твгшин толгой дохов. Цаусн хат хүртэл дахиад 400 бэр зам туулах хэрэгтэй нохтол буу галзуурасаа билээ. Хоёр цаг хараал урсган гар хамхихгүй хөдөлж байж хөллөгөөгөө бэлтгэв. Ноход хүнддүрлэх шархаа төвчин жаргануудыг чирэн аян замын хамгийн хэцүү хэсэг рүү гарлаа. Тэд өртөн аян замын альч хэсэгт ийм төвөгтэй хэцүү байдалд орж байгаагүй билээ. 30 бэр уртхоол нээлтээ арай хөлтөж амжаагүй ажээ. Олын ширүүн урсгал янгинах үетэнтэс сөрөн тэмцсэж зөвхөн гуйхын тохой хавдаал мөстджээ. Тэд 30 бэр газрыг бүтэн 6 өтөр байдаг хүч чадлаа шавхан дайчилж саяныг тууллаа. Урагчлах халхан бүрт хүн нохо хоёрын алинт ч нэгэн адил ялгаагүй өхөлд занл хийлнэ. Өмн зам гарган явсан перо 10 20 удаа мөсөнд цөмрөн харц уусан дойчжээ. Да Урд цава модоо харц усан дэгүр хөндлөн тогтох байдлаар дандаа барьж явсны ачаар уснаас гарч дөнгөгж байв. Өвлийн жавар улам чангарч халуун хөйтний химжирийн заалт тгээс доош 50 хэмээс дээшлэхгүй байв. Перо хар цусан чумсны дараа тухай бүр түүдэг галаасааж хөлдөж осгох хөклийн аюулаас сэрэмжлэн хувцаа тайлан хатаа Перо юнасчүл айхажээ. Чухам тийм ухраас л түүнийг засгийн газрын зарилгаар томилсон юм. Перо юнасчүл зурчжээ хагаад Атрата эцэнхи цараага тачигнах салхинд шавгуурдуулан үрийн гэгэнээс үджийн бүрэнхи нөмөртөл өдөр бүр уучих альва бэрхшээлийг даван туулж ямагт урагч тэмүүлнэ. Олын зэвүү даасан иргэн заримктэн хөлцөн ирэмгэр мэс шажигнан дуугарч Хөл дор нь амалцсан хавталцаж, агшинч саатан зогсох аэмшигтай гүулх хайхран шийдмэг алхна. Нэгэн удаа мөс цүмрэн дээв, бег хоёр чаргатай хамт усанд очиж зэлтойл өгсөнгүй. Осгох шахат нь татж гаргажээ. Мөсөөр хүчигдсэн нохтын амийг аврахын тулд Перо Францва хоёр түүдэг гал ноцоож, нохтоо түүдэг гал төрүүлэн, багал усны хоохон шажгнтал түлэгдэм ойрхон дахиулжээ. Бас нэгэн удаа шпиц цөмөрч унахдаа бэкийг хүртэх бүх нохоо татагдан ороход эргэн тойронд нь мэс шажигнэн хагарах боловч бэк гулгамтгай мөсөн дээр тогтж үлдэхийн тулд хамаг хүчээ шавхан урд хөл дээрээ тулан гэтрэг чангаахад ард нь явсан дэв бас бүх тэнхээгээрээ арагс чангааж түнчлэн чарга дагаж явсан Франсуа бас хойш нь булчин шүрмсөө сумтал чангаажээ. Чэ. Чингэд урагшилж явтал нэгэн удаа голын эрэг хавьд мэс гинэ төлөлгөөний өмнө ард зэрэг цөмөрчжээ. Тэгээд хизүү байдлаас амьд мэд ангижрахын тулд хажууд дүн хийсэн ихц хад өд даврын гарч тавхал цорын ган найдвартай боломж байлаа. Перог ад цорын ихцхэн өд мацан гарах зур Франсуа Дэл ширтэн энхүү аимшив авилт бүтэмжтэй дуусасаа билээ химэн. Бурханд залбирын зогсож байв. Хоёул хөлхөний бүксүр оосрыг залгаж ууяд ногтоо ихц хад өд нэг нэгээр нь татж гаргалаа. Тэгээд бүх чарга ачаагаа гаргаж дууссаны дараа хамгийн сүулт Франсуа ихц хад өд мацав. Инсний дараа дээш гарч ирсэн шиг эх цатан дээрээс буух тохиромжтой газар ирж баахан удлаа. Шүн боолоход тэд голын мөсөн дээгүүр явж байв. Энэ өдөр дөнгөж 4 бэр газар урагшилжээ. Мөс баттай зузаарсан хутлынква гол хүрэх замд бэк айхтер их ядарчээ. Бусад ноходч мөн түнээс тудахгүй эцэн цуцжээ. Тэгсэн ч пэрро алдсан цаг хугацааг нөхөхөр шийдэж шавдуулан зөвсөлтгүй урагшлав. Тэд өхний өдр 35 бэр зам туулж том хулд цагас химэх хутддаг бэлтгэлийн тосгонд ирж хоноглов. Дара өдөр нь дахиад 35 бэр явж, баг холц загас хооронд хурч, 3 дахь өдөр нь бүр 40 бэр зам туулж, таван хуруу химээх сууранд дөхөж очлоо. Бэйкийн хөл өмөрд нотгийн нот шиг шурмсдаг чанга бич байв. Төүний зэрлэг удмынхны хамгийн сүүлчийн хог агын хүн юм уу? голын. Хөвөнд босгосоо вохо цаудаг хүмүүс гаршуулсан сургасан тэр балар цагаас хойш төүний үлдрийн ноход цум таймгүй олон үе удамаараа улам бүр танхилун болбраа болсон ажээ. Бек Кюленхо янганх хөвчныг бүхэл өдөр чин төвчэн дагнцэн гэлтэрч үдэж болж бууцлахад газар өөхөх мэт нам унаад өгнө. Нохтод загас тараахад хичнээ нчихөөсч байвч үндийгч чадлагүй болсон учраас Франсуа ирж ногцсон хувийг нь тус бүрт нь өгнө. Франсуа өдөр бүр хагас цаг хэртээ төүний хөлийн тавхайг үрдэг төдийгүй арсан гутлийнха төринээс авч бекийн дөрвөн хөлийн уланд дэгтий хийж өмсөгжээ. Энгэснэн бекийн зүдрлийг баг чатууга нэмгэлжээ. Франсуа нэгэн өглөө бекийн хөлд нөгөө тэгтийн угсаа мардчихсанд нохой гидрэг харан хевтээд өнөө тэгтийн хөлднөмцөхөөс нааш замд гарахгүй гэж тунсэн бит дөрвөн хөлөс арвлцуулан байхыг хараад 페рогийн атрата царайд хүртэл инээмсэглэл тодорчээ даан удалгүй бекийн хөлийн уу хатурч урагдчих цорсон тэгтинийч хэрэггүй болжээ фэли голын эрэгт буулглаж хонсны маргаш өглөөг ногтой хөлсөж байтал урд нь өдий хүртэл ямар ч сэжиг төрүүлэм авир ажиглагдаагүй дойлик гэнэт галзуурав Тэр нохоо чон шиг аим шигтай зүрх цусмээр гацлан ууж бусад ноход цочирдн айсанда усн сервэн босов. Тэгснээ дойли гинэт бэк руу шууд ухс хийхэд амдиралтай анхууда галзуу нохоо үдсэн бэк тим нохооноос болгоомжлон холдох ёстой гэдгийг мэдсэнгүй. Гэвч зും бэлгээрээ ог ол өсөрч түүнээс зайлж тавхилаа. Бараг нисэх мэт дүүлэхэд дойли араас нь ганцхан өсрэлтийн зайтай хүн дээр ахилж амсгадан амнаасаа хөөс цахруулан элдэнэ. Би кайх сэтгэлд хөtlөгдөж, дойлог халдзуурсан да, хоёулаа ухаан жолоогүй давхцах хагаад, нэг нь гүйцэхгүй, нөгөө нь холдон тасарч чадахгүй хөөцөлцөөр байв. Биг битүү харлах бутан дундуур шурган гарч, хүйсийн адагт хүрээд, боомос шаваарлцсан хоолог гаталж, бас нэгэн хүйстээр гарч дахиад нэг хүйс рүү ухсхив. Тэрэр дугуйрын голын голдрил руу буцан ирж, мөсөн дээгүүр сандран давхов. Биг хэрэгж харахгүй боловч, ард нь ганц цсрэлтийн зайтай мушган яваа, дойлогийн архирахыг сонсон хурдлэн. Тэнхүү 4-1-ээр хэртээ давхснаа Франсуа дуудхийн гинт сонсмогц эргэж бахардах шахам арайхийн амсгаатзар дөлгөөс ганцхан үсрэлтийн зайтай турунд давхин Франсуа руу зүтгэв. Хөтлчл аврах болов у гэсэн ганц найдваруултчээ Франсуа сүх талаач цогход зэхэн зогсч байснаа. Бекии хажуугаар нь давхин өнгөрмөш галзуурсан дөлгийн толгод буулглаа. 30 тамирн багтсан бэк оволцох хамсгаага дарж ядан чаргууруу өлөө арай ядан зөөсөр сажлан ирэхэд шпиц тэр даруу түүний арчаагүй босныг далентуулн шууд даарч ямар ч эсэргүүцэлтэй тулгараагүй тул 100 га давлаа. Франсваг дөхөж иртэл бэкийг хоёр чудаа ясантан тултл соёогоо шигтгэн зууж хүү татж амжв. Шпицийн толго дээр ташуур гэлсхийн бууч зан алт тайсна хөлхөөний ганц ч нохой урд нь хүртеж байгаагүй хатуу шийтгэл амсч байхыг бэк сэтгэл хангалуун ширтэн. Шпиц гэж ёстой чөтгөр юм даа. Беки хизээ нэг цагт хэмлэндэгэж 페рок хэлэхэд зүгээр Бек бол нэг биш хоёр чөтгөр шугулсан нохой. Би үүнийг байн гажиглаад байгаа юм. Бек нэгэн сайхан өдөр чиний экспедиц улан голыг тасалછાас сээхгүй дэ. Харж л байгаараа. Яг л тэгэх бие гэж Франсуа Сүргөв. Энэ явдлаас хойш Бекч биц хоёр ихт таасгналцах болжээ. Хөлхөний хүндтэй түүчээ өдөрдөгч болсон ишбит өмнөд нутгийн жигтэй хачин энхүү нохой өөртөө нөрсөлднө гэдгийг мэдээд байжээ. Бишгүүдэл зам нийлж байсан өмнөд нутгийн олон нохоо урд нь буудлалсан үйдч, аян замын уртадж, энэ нутгийн ноходтой эн зэрэгцэж байсан удаа ер үгүй учраас бэки гिच бид хачирхан гайхдаг байв. Өмнөд нутгаас ирсэн ноход бүгд л диндүү таньхл, тэгээд ч хүч хөрөнгүй хүнд ажил, хуйтын өсвөлөнд дийлтэн төдөлгүй ам өргөддөг байлаа. Гэтэл бэк шал ондоо бүхнийг төсвөрлөн давж амьдрлын шин нөхцөлд зогцсон дасаж энэ өмөрд нутгийн нохтос хүч тийхэ догшин аран шин зөрг зүрхээрээ юрд тудахгүй ажээ. Төвний зэрэгцээ бустыг захиран өдөртдхыг тэмүүлдэг улаан цамцтай хүний борохооны амжигт цохилтод урдинх нь эд хав зөргөн далдарч түргэн бадардаг уур омогн дарагдсан дээрээс бүрч аюултай өрсөлдөгч болжээ. Тэр атаархам залтай бустыг тэргүүлэхийг эрмэлцэн тэмүүлэхтээ айтай боломжийг зэрлэг араатны зан гараа гайхам тивчээртэй хүлээж чаддаг юм. Тэргүүлэн өдөртөхийн төлөө үгсийн тулан гарцаагүй болох ёстой байсан агаад бэгч үүнийг хүсч байв. Төхом ягад хөсөв гэвэл түүний мөн чанар ийм хийгээд замдамцгаага хураат ал зүтгдэг. Хөлөгөө баяр таяа чирдэг. Хөлөгөөс хооч хүл сэтгэлэр унаж өгөхөд хурд хөлөгөний нотын үл тайлагдах бахархал түүнийг бүрмөсөн эзэмдэж. Дэврийг хөлөгөний голд оруулхад тэр бахархал нь сэргэж тэр бахархлынхаа хүчээр солигсын чадал тэнхээг шавхуртална хөлөгөнд зүтгүүлдэг ажээ. Тэм бахархал аян замд гарах цаг ирэхэд ууртай ярдэг антитик хүч тэнхээ дүүрэн нэр төрөө хичээсэн ядарч цуцхыг мидэхгүй хөдлөмөрч болгон танигдажгүй өөрчлөдөг. Энэ бахархал нохтыг бүхэл өдржин зогсолтгүй урагш зальж үдэж буудлагт л зөвхөн алдагдаж, өнэгд цэвэр сэтгэлээс шансан байдал болон хувирдаг. Хөлгөөний өдөрдөгч шпиц чухамда тэрхүү мэрэгчлийн бахархлаасаа болж хөл алдаж суран тонготой орооцолдон мөнгөнөж эсвэл өглөө хөлсгөөнд орох цаг болчход байхад хаа нэгтээ нуугдж хоргоцсон залхуу ногтыг зууж шийтгэн чухам тим бахархлаас болж бэкийг өөрийнхөө оронд хөлгөөний түүчээ болгочих вий гэж шпиц айж мөн тэр бахархлаас болж бэк түүчээ болох гэж ирмэлцэж байла. Бэк өдөрдөгч болох гэж одоо ээлт тэмцэх болов. Шпиц болон түүний шийтгэх гэж занал хийсэн залхуурч хойрогссон ногтын дундуур зориуд ордог боллоо. Нэгэн шөнө их цас орж өглөө нь залху дандаа л арга зайлхаа идэг байк хөлхөнд ирсэнгүй. Байк цасан дотор гүн нүх ухаж ногдсон агаад Франсуа Түнийг олохгүй удалт ал дуудлаа. Шпиц уурлаж байж магадгүй гэсэн газар болгоныг өнөрлөн шинжилж, цас малтан амжигтай архирахад байк Түний архирхийг сонсон нөхэн дотоо айж эмээгээд бүх бие нь дагжин чичирч байжээ. Байкийг сайн нэг олж хоргоцсон нөхэн дотоос нь гаргахад шпиц Түнийг хашраахаар дайрахад Бек гэнэт ухсхийн Түний өмнөр нь орлоо. Гэний товч эн дайрсан учраас шпиц араг шидэгдэн хөл дээрээ тогтч чадсангүй ойчлоо. Аайжулч хийсэн байк ой гутан дагжин чичирч байснаа. Ийм их зөргөлдөн үүссэнд акшин зуур сэргэж ялагцсан өдөртөгч руугаа дайрлаа. Шудраг тулалдаан гихчийг аль хэдийнэ оморцсон бэгч бас шпиц рүү давшиллаа. Энэ явтал Франсуаг хөгжөөсөн боловч шудраг ясыг сахиулах нь зүйтэй гэж үзээд ташуура байдгаар нь далаач бэкийг шавгуурдав. Хевч цасан дээр ойчоод босож амжихгүй байгаа өрсөлдөчөөсөө бэк салахгүй байсанд Франсуа Ташурийн ишээр цоклоо. Хүчтэй цохилтод өртсөн бэк арагш хухрав. Франсуа түүнийг ташуураар хитэнтэй ороолгох зур, Шпиц давхар хэрэг үйлцсэн байкийг зэгсэн шийтгэлээ. Довсон хот хүртэл явсан дараагийн хит тоногт Шпиц сахилга алдсан нохтыг шийтгэхэр завдах бүрд бэк ойр хавд Франсуа харагдахгүй бол тэднийг өмөрнөд тулалдах болов. Бэкийн ийм ноцтой дөнгөн хатгалга нь сахилга алдагдхыйн тохиомон мэт болж Хөлхөний тэг журам улам улам модов. Хагцху дээв сольэкс хоёрл урд ин адил дуулууртай бусад ноход улам мологгүй зан гаргах болов. Байдл эрсд ордож нохтын хэрвэл зодон тасарха боллоо. Байдл ийхүү бэрх булсны гол буруут нь бэк байла. Энэ хоёр нохоо хизээ нэгэнд цаг түхэх сэхээ үжилцэн гарцаагүй тулалдна гэхээс Франсуа болгоомжлон ямагт сэтгэл зовж явах болжээ. Шонд хот хормонд архиралтан уралцах чимээгээр тэр нэг биш удаа сэрж бэгш биц хоёрыг болов уу гэж айж уутан хүнжлөөсө сугран босдөг байла. Гэвч айм өрсөн тулалдаан. Үүсэх бололцоо отохондоо гараагүй. Тэднийг нэгэн нэг бүрхэг өдрөд доосон хотод хурж ирэхэд ч тэр тулалдаан хараахан болоогүй байжээ. Доосон хотод хүн их ноход бүрч олон ажээ. Энд ноход цум ажилтлыг бэк ажиглаж мэдлээ. Хотын төв гудамжаар бүхэл өдржөнгөө олон нохоо хүлээсэн тэрэг ийш тийш тасралдгүй хөврөх хагаад шүнч ялгаагүй хонхны дуу үл тасрна. Ноход байшин барих гоолын түлэн мөн уурхаруу элдв ачаа зоон. Сант Клара хөндөд морины гүйдтэгдэг ажлыг энд ноход хийдэг байна. Нохтын дотор өмнөд нотгийн үлдрийнхэн хаая тааралдах авч голдун нотгийн үлдрийн чонын ухааны ангууч ноход байхажээ. Тим ноход шүн болгон яг 12 3 цагт шөнийн амшигтай битүүлэх дууга дуулан үлдэг байла. Бэгч тедэнтэй дуртая я нээлэн улах болов. Тэрдэр оморд цүгийн хүйтэн улбарт хуя татад октор гуйд одод анимч цасан хонгорт битүү хучигдсан хөлдөө газар шөнийн цагт ноход дуудууга авалцсан. Уртаар сонжруулан гонгтайгаар үлэхийн хамт ууй ууй зурхрах мэт гаслан таяа гангнах уудхартай айс үгүйсэн бол амьдрлийн уриа гэмэр санагдна. Энд амьдрлийн барагдшгүй зовлонд гутрамт цохирсан айс сонсогдно. Энэ бол эртний дуу хорвоо дээр бий болсон балар ууйн өвөгдинхэн дуу. Тэр цагийн эдгэр залуу хормогийн голник дөрнөөгийн дуунотынхан нэгэжэ. Томгүй олон ууйн ихний өөтгөр голик цог төрлөөр дүүрэн энэ дуунд бихий хачин гайхмар догдлуун. Тэрээр үл таних нотын дуутай дуу хоолойгоо нийлүүлж зэрлэг эртний удмынхаа амьдралын зовлонд тарчилж төсвөрлөшгүй хүйтен бад харанхуй шүний нууцаас ааж хаслан өлж байсныг мөн давтах хажэ зовлонд ганхахснаас үүссэн эртний индуу бэкиг догзуулж байгаа нь хідэн зууны туршид хүний голомт төчсөн гэрийн амдрлаас тэрхүү үлэлт төрж байсан эрт цагийн зэрлэг үеийн хөвсөлдө эргэлтгүй татагдan тэмүүлж байгааг нь илтгэн. Тэд доосон хотод ирж, долоо хоноод буцах зандаа гарч, үкэн голын их зэргээр уруудаж, дайэ давстай ус суйрныруу зүгэллээ. Пэрро энэ удаа доосон хотод авчирсанааса илүү яралтай шууд ан авчээ. Үүний зэрэгцээ сэтгэлнэх хурж энэ оны хурдны дээд амжилт тогтохоор шийджээ. Тэд зоримог шийдвэр гаргахад хэдэн айтай зүйл нөлөөлчих байла. Ноход бүтэн 7 хоног амарч хүч тэнхээсэлбэжэ. Тэдний гаргасан замаар нь олон аянчин цувж цас сайн тагтарчжээ. Төвний хажуугар цагдаагийн газараас зам дагу хүн нохой зориулсан хүнсний 2-3 цаг байгуулсан болохоор буцах замд ачаагаа хөнгөлөх боломж гарчээ. Тэд анхны өдөр гихтэл үхэн голын эргээр 50 беэр зам туулж 2 дахь өдрийн өдөч болоход Бооли голд төгөж очижжээ. Нилээд зовж байж ийм гайхам хурдтай явсан байна. Учир нь бэкийн зориуд хатхан өдөөсөн самуунаас болж хөлхөний нийтстэй ажиллагаа хүндэрч нохой бүр толго мэдэн дур зоргоороо аажлах болов. Бэкийн өмгөөлөлд одолрсон ноход байн байн дүрскүйтэн шпициг хөлхөний өдрөгчийн ховд хүндлэн түүнээс ааж байх ёстой атал одоо бүр тоохо болжээ. Зөвхөн бэк хэр бараггүй бусад нохой хурдтай шпицийн тэргүүлэх үүргийг зовшорохгүй байлаа. Нэгэн бүдэш пайк том толгоо гарган шпицид ногдсон загсны хавсыг хулгаалаад Бейкинг хамгаалалдор амтархан идв. Бас нэг удаад авчо хоёр шпиц рүү эсэргүүцвэл зөөх ихсны харуу барин шүү гэдгийг сануулан улайм цайм даарчээ. Түвгэрч барахгүй, номхон дөлгөөн биеийг хүртэл угийн ээлдэг зангаа хайж урдгийн адил цусрдэн царайчлахаа болжээ. Шпицийн хажуугаар өнгөрөх бүртээ бек сервэйнхэ үсийг босгон архирн. Бүр зодонч маягтай явж савхивэл шпицийн өмнөр давлюн таахалцсан холхох болов. Хөлгөөний дэг журам алдагдсан нь бусад нохтын харцаанд ч нөлөөлжээ. Тэд уртын хаса бүрч олон таа хэрэлтэн зодлолттой болж буудласан газар заримдаа аимшигт тулалдааны талбар болон хувирна. Агцхүү дээв сольекс хоёр хэнэггүй байх боловч эргэн тойронд нь үргэлж болдог хэрүүл зодонд зэвүүнцэн уурсах болов. Франсуа Үл ойлгогдох үгээр хараал уурсаж уур өр хилэндээ чатан газар девсэлж усээ зулгаана. Ногтиг байс хийгээд л ташуурдан зандчих боловч олегтэй үрдүн өрөө өр алга. Франсуаг буруу хармагц дахиад л зодоон үүснэ. Франсуа, Франсуа Шпициг бэг бусад нохойг өмөрөн хамгаална. Энэ бүхний гол буруутан нь Бэк гэдгийг Франсуа Лавтая ойлгож байсан хийгээд Франсуа өөнийг ойлгож байгааг Бэкч бас мэдэж байв. Гэвч Бэк тун залтай тул шууд илчлэх бололцоо олгохгүй байлаа. Тэгээд ч хөлөгөө цайн явах бөгөөд энэ нь түүний баяр багтлыг төрүүлнэ. Түүний эргцээ ханд зүтгэж байгаа нотынхоо хооронд зориуд зодон өдөөж үсгэхэд дараа нь үйлцэн хэргийнхээ мөрийг бадлаж байх нь уламж багтаажээ. Нэг мода техэн голын адагт буудласан үдэш да борион хоол идсэний дараа генет туулай харангуут угас хийсэн боловч хожимдож алдчихлаа. Тэгтэн сүрэг нохоо цөм босож олзны хойноос элтэн давхлаа. 100 гад алхмын зайтай газарт байсан баруун хойд замын цагдаагийн цэгийн тавяд нохотч мөн энэ анд нийлэн оролцлоо. Өнөөх туулай голын бүсөөр давхин гарч хөдцөн горхны зүг эргэж гүн хунгар цасан дээр хөнгөн үсрэн зүгтэн төүний араас хүнд бийтэй нохот хунгар цасан дэйдэн урагшлэн Бек 60 гаруй нохон төрөнд сэтгэл хөөрсөндөө гангансхийн суман дүүлэнд авчих боловч туулайг гүүзэж үлч чадна. Төүний хүдэр цогцос сарны бүдэг цагаан гэрэлд гялс гэлхийн дүүлж үзэгдэнэ. Туулай тасхим хүйтэн шөний цагаан хий үзэгдэл мэт урд нь дэгдэн давхна. Жилийн нэгэн тодорхой үеэрл болоход хүмүүсийн шууганда хотоос гаргаж балар ойшгүй эцгүүд талар хэсвчбен антай голтой бүхнийг урлан сум хайрлаж гамнахгүй буутах дон шүглүүлдэг. Тэр балар цагийн зөмбэкэд одоо сэрэгжээ. Тэр зөндөн цусан чунах Амтны голыг таслан баясх нь зүй ёсны ажээ. Бик олзны хойноос үсгий дараа хөөж байхдаа маханд тачаалтан шунаж, соёогоо шигтгэж, халуун цус нь тоншороо нөдөндөө тултал дөрөн амтлахаар өрсөлтөнд дахилтаж буй сүрэг ногтын хамгийн дөрөнд явна. Амьдралын хамгийн дээд оргил болох хөөл байдаг. Энэ хөөлийн үед амьдралыг бүрэн дүүрэн мэдэрхийн зэрэгцээ өөрийгөө болон орчин тойрноо бүр мөсөн умортдаг нь гайхалтай. Ийм баяр багтал онгод норсон уран бүтээлчийг эзэмддэг билээ. Мон теми хөөлт тулдааны талбарт цэргэгийн сэтгэлийг бүрмөсөн эзэмдэж, инэрл өрчөөлийг умартуулдаг. Бэк чухам теми хөөлт автаж, нохтын сүргийг манлайлан, сарны гэрэлд өмнө нь сүмэлсэн зут таж байгаа олзыг өн эртнээс уламжлагдсан чоны ял алтын ухаг давтан алдалгүй мөрдөн. Энэхүү хөөлт түүний мөн чанарын үл мэддэх гүнээс ундарч эрт дивангарын цагт буцаан аваачин. Төвөнд амьдралын хамаг сайн сайхан амтагдж, булчин бахан зангирч судс бүрнэ гөрөлжө Амдэрлийн баясгалан одод төгсөн тэнгэрийн дор царцсан хөлдсөн талар энэ улангассэн давхлотд шингэжээ. Ухаана омортон улаарсан үйдэйч тайван байж хнамж сэрэмжээ алддаггүй ичпиц нохтын сүргэс тасарч гол огцом ирэгдэг хошуурсан газрын төгөр туулайг амдан давхав. Үүнийг бэрк хогт анзаарсангүй голын тохоогоор зэгэлтэл өмнө нь туулааны цагаан дүрсс сүмэлцэн холдов. Тэгтэл түүнээс хавгуу том цагаан дүрсс иргэн ирмэгээс үсрэн туулааны чанх өмнө буулаа. Туулаа огцон зогт тусж ирэх гээд амжсангүй. Шпиц цусрэлт тунда туулааны нуруунд цоёогоо шифтгэхд туулаа тарчлан аймаар чарлаад дуун тасрав. Бэкийн араас давхин ирсэн ноход агшны өмнө цалган байснаа, үксэн саврт төрцөн амдэрлийн эцгийн чарлааныг сонсон гут зэрлгээр баярлан ганганлав. Агцхүү бэк дуугарсангүй, тэр чигээрэ шпицруу гисхинд дүүлв. Гэвч дэндүү хурдан хөдөлсөн дөө хоолооноос нь зууж амжсангүй. Хоёул газар унаж цас бутраан өнхрөв. Шпиц ойчоогүй мэт агшин зуур твхийн босод Бейкий мөрнөөс нэг хатснаа хажуу тийш холброн зайлав. Эрүүн нэг нийлэхээрэ хүн гар хүрхээс нааш ер салдаггүй хавхны шүчгийг соёон хоёр чуда тасхийн нийлж салаад гагцхуу дахин. Оновчтой дайрах гэж хажуу тийш усрын холдов. Шпид шүдээ ярзаалган архирна. Шийдвэрлэх мөч нэгэн нэг нэ тэрж өөхөх сэхээ үзэгт цусд тулалдаан эхэлснэг бек ойлгов. Хоёр нохоо чихээ хулмалган архирч дайрах таатай хормыг сэрэмжтэй анам бибигээ тойрон байх зур энэ явдлыг хизэний мэддэг. Цасанд битүү хучигдсан цав цагаан ой. Га цагаан тал сарны үлбээсн туяа ам өрсөн туллдааны хөөрл батал энэ бүхний урд нэг цагт дайран хөнгөрсөн юм шиг бэкет генэт санагдав очны юмс цасан цагаан нам гүнд унбжэ ойр хавьд модны хатсан үchir навчсны сэржгнэн шаржигнах чимээч сонсогдохгүй нохтын амсханаас цавсах уурал хүйтэн агарт алгуур хөөрнө багтайхан гарчсан чоны удмын эдгээр ноход хамсан ганц туулайг дорн эдбат хийч хэд одоо туллтаан дулаарсан хоёр нохоог таг доогүй хүрэлэн бүслэв Тэдний нүд нь гялалцаж хилэн унжуулсан амнаас нь амсгалах бүрт нь уур савсан агаарт хөөрн замхарна. Балар цагийн явдлыг давтсан энэ явдал нөхцөл байдал бэкет цоо шин хачин жигтэй санагдав. Тэрч бүх хэл хязээнээс имерхүү байсан ингийн хосто байсан юм шиг санагдан, шпиц ихэмцэн туршлахтай дайсан ажээ. Тэрэр шпицбергийн арлаас эхлээд арктик, Канаад үржиж химгүй газар хүртэл хүнчин гулт тайнгүй олон газараар явах замдаа Өчнөө 40нөө нохоотой тарч учирсан болгонод илж иргшээлдээ орулж ирсэн ажээ. Шпицийн уур хилэн бадрах авч ямар ч нөхцөлд өөрийгөө захирах чадварыг од эзэмшжээ. Тэрбэр тасттан устгах шонолд автсан үедээч өрсөлдөгч нь бас өөрөөс нь дутхгүй тэгж тачаадаж байгаа гэдгийг агшин зуурч үл өмөрдөн. Хариу дотлоог баттай нээцаах бэлтгэлгүйгээр хизээч төрүүлж үлдээрн. Гарцаагүй ялан дийлэх боломж нөхцөл бүрдээгүй байхад тэмцэлдээд үдэн довтлж байсангүй. Энлакс том битээ цагаан нохон хоолод соёогоо шитгэх гэж хидэнтэй давтлоод барсангүй. Хамгаалалт нь сулрсан эмзэг газар руу давших бүртээ шпицийн соёотой тулгарна. Хоёр соёо харшилдаж нүур амн нэлдээ цуснд будагджээ. Өрсөлдөгчөө заллих гэж бэк хид оролдоод барсангүй. Тэгээд түүний омог хилэн бадарч дайснарууга хидэнтэй огцон могсорн давтлоо. Тэрбэр амьдрлыг тэтгсэн судсны цохилт бараг чихэнтэн сонсогдож байгаа цасан цагаан хүзуунд хурж хадсан зуухаар ахин дахин давших авч шпиц тухай бүр овжин бултаж түүнийг өрсөн хацчаад холбрэн зайлж амжин бэг шин зал сэтэж шпицийн хоолоноос зуух гэж буй дур үзүүлж таарад гинэт тонгойж мөрөндөө хамаг хүчээ шилжүүлэн түлхлээ тэгтэл шпиц хариуд нь мөрнөөсн хацчаад хажуу тийш үсрэн зайлав шпиц огт хинтээгүй байхад бэкийн хамаг бие нэлдээ цусанд будагдаж хүн дээр амсгаад нь Тослодтан улам ширүүлсэн, тэр хоёрыг тойрон хүрээлсэн ноход аль нэг нь ялагдan очиход хамсан дайрч зүйл дуусах хара таг дуугүй хүлээцгэн. Бек камцхагаа дарж сэхэ авах гэхэд шпиц хориглолтоос давшиж түр амсхийх боломж үл олгоно. Бек ядарч цусчээ. Нэг удаа бүр очиход нь өнөөгч зараад нохой цөм дүрсхийн үндицгөө. Тэгэд бекий гясхийн босоход ноход дахин таг чиг болон хүлэн. Хүнийч хамтныгч авгаа болгодог сэтгэх чадвар бекэд заяасан байжээ. Ам өрссөн тулалдаанд тэр зүүн бэлэгтэй захирагдчих байсан боловч оюун бодол нь зогсөлтгүй ажилласаар байла. Өрсөлдөгчөө мөрөөд түлхэх өнөө харгад давтах гэж буй мэт бэк дайрснаа сүлжийн хоромд газарт наалдаж шпицийн зүүн урд хөлийг тасцуув. Хөлийн яс шажигнэн хугарч цагаан нохоо ото 3 хүн хөл дээрээ тогтох болов. Бэк түүнийг унгах зорлогоор дахин 3 удаа давтлоод барсангүй. Тэгэхлээр нь төрүүчийн заляа бас хэрэглэж баран гурван урд хөлийг нь зууж амжав. Шпиц айхтар бэртэж увдэн шаналж арчаагүй байдалд орсноо их хайхран хамаг хүч тэнхээгээ шавхан хөл дээрээ тогтох гэж оролдоно. Таг доогүй бүслэн хүрэсэн нотын гялалцсан нүд унжсан улаан хэл амьсгалах бүрийд амнаас нь савсах уурыг гарж дотор нь халуун өргөж уур амгагн багтаж ядна. Тулалдагч хоёрын хүрэсэн тойрог улан багсан хумигддаж ийм тойрог хумигцсаар эцсэтэй ялагдсан нохог акшин зуур нөмрөн бүчээд гүцээдгийг шпиц уур толонта үдсэн билээ. Гэвч энэ удаа түүний дийлдэх хэлж иржээ. Төвний ховь заяа нэгэн чийдэгдэж, бэг хөршөлгүй байла. Өршөөл энэрэл бол зөөлөн уур амьсгалтай газар л тохирох ажээ. Бэг хэцсийн шийдвэрлэх дайралт хийхээр адсан хийхэд ноход улам ордтож, дэргэд нь тэдний амьсгалах сонсогдно. Шпицийн артал үсрэхээр завдан, газар та наалтан буй ноход туллдөгчдийн хөдөлгөөний бүрийг нь шуналтайгаар ширтэн буй нүд үзэгдэн, хэсэгхэн зур нам гүм болов. Ганцхан шпицийн бүх биеийн дагжин чичирч Хөл дээрээ тогтсож ядан ойртон буй ухлыг айлган холдуулах гэсэн мэтэрвэнийхээ үсийг босгон аимшигтай архирна. Төвнрүү бэк ухсгийн дараа тухрав. Энэ удаа мөрөөрө төлөснөн хэрэгэ бүтээж шпиц газар унав. Тойрон хүрээснө хад төвнрүү уулаглан даарч шпиц алга болов. Харин ялан дийлсэн бэк эн бүхнийг бахархалтайя шертэн. Энэ бол өрсөлдөгчөө цааш харуулчаад ялан дийлсэндээ баярлан зогсож буй он цагийн зэрлэг аратан байла. 4 дугаар бүлэг. Тэргүүлхийн төлөө тэмцэлд ялан дийлв Энбек нэг биш хоёр чөтгөр шүгэлсэн амтан гэж би хэлэггүй юу. Шпит залах болж Бекний шарахта ирснийг Франсуа Маргаш шүглөөнд мэдмигц ингэж хэлжээ. Тэгэд Бекийг түүдэг галд оортуулж түүний нуруу хажууг 페род үзуүлэв. Шпит ч ёстой жинхэн зэрлэг аратан шиг тулалддаг зөлегдөө гэж Бекийн бит байгаа шарах хацуусны олон орыг харан 페рог өгүүлхэд Бек бол түүнээс хоёр дахин илүү шатрын тулалддаг зөлегдөө. За одоо ч хөлөгөний дэгч зүгшрэн дээ шпит байхгүй болсон. Хэрвэл зодон төсгөл болжээ гэж байрлан өгүүлв. Перо эд юмсаа янзлан чаргандаа ачих зур Франсуа ногтоо хөллөлв. Өрдч шпициг хөллөлдөг байсан түүчийн барь руу бэкийг дөхөж очиход Франсуа түүнийг анзаарсангүй. Хүсэл болсон байранд нь солигсиг оруулв. Тэгтэл солигс руу бэк хахран дайрч хөөгд өөрөвч шпицийн байранд орж цогсов. Заа заа гэж Франсуа бахтан уулга алдан гуйя алгадж энэ бэкийг хараач шпициг цааш нь харуулчаад одоо бас түүчээ болох санаатай цаашаа зайл Холт дээрмчин мэн гэж зандрав. Гэтэл бэк юуч болоогүй юм шиг хэмнэг зогсон. Франсуа шилэн хүзүүнээс нь барьж чангаан хуржигнэн архирхийг нь стон хажуу тийш зайлуулаад өдөртөгчийн байранд дахиад солигсыг оруулв. Хөгшин солигс бэкэс айж түүчээ болохоос дургүйцэж хойш ухрав. Франсуа түүнийг мохорлон чирч түүчэний байранд оруулн дөнгөж эргэтэл солигсыг бэк дахин хөөхд цаадахн дуулууртай холдов. Энэ удаа Франсуа уурлаж чамаг би нэг сайн хашраагад өгий гэж хашгараад эргэн явснаа том бороохоо барьсаар ирэв. Улаан цамцтай эрийг бэк санаж аажуухан ухралаа. Тэгээд цолигси төдрөгчийн байранд хөлөлдөн дахин довттолсонгүй. Бороохооны цохилтод өртхөөргүй холуур эргэлдэн. Бэк бороохоо гихч ямар их аюултай зүйл болохыг өрд нь амсаж мэдсэн болохоор уурлан гондонгүй ахирн Франсуаг далаад цоклоо гэхэд бултан зайлж амжихын тулд бороохооноос нь гарж үс салгана. Хөтч ажил төрлөө амжуулаад бэкийг Дэвийн өмнө Хоочин байранд нь хүллөх ээлж болоход саяныг түүнийг дуудлаа. Бэр харагч хідэн алхам ухрав. Франсуаг ойртоход бэк бүрч холдно. Би кит бороохоноос имэж байна гэж Франсуа бодоод хол хаяв. Гэвч хэргийн учир борооход биш байлаа. Өдөрдөгчийн байранд орохыг санаарч байгаага бэк шууд илэрхилнэ. Борооход түлхээс зайсхийсэн дэч биш чухамдаа түүчэний байранд хөдлөүлхийг л тэр хүсчээ. Ингэч ч эрэхтээ өөнөөс доогор байранд явж орохгүй. Перо Франсуаг туслахаар ирж Тэр хоёр бүтэн цаг бэйкин хойноос хөөцөлдөж, бороохо шидэг авч бэг тухай бүр оногдүлгүй бултан зайлна. Тэд бэкийг эцэг их элен цулэн цэгн ертөнцөд мэдлэч үгүй байгаа дараагийн олон үеийн үр садыг нь хүртэл ширхэг үс. Үрийг нь судсаар нь гүйж байгаа тусалц ус үрийг нь харааж зүхэн. Хараал зүхэл болгонд нь бэг харихран харуулж өөртөө үл ойртуулна. Гэхдээ холдож цугцсангүй харин хүслэгийг мэн биелүүлбэл ахин дуулууртай номхон болно гэдгээ хүмүүст ойлгуулахыг оролдож буудлалсан газраас холдохгүй тойрон давхна. Франсуа ядарч цөхрөн газар сууж демил шилэ маажна. Перо бугын цагаа харснаа, уул галтан хараал уурсхна. Цаг талижээ, бүтэн цагийн өмнө л замд гарсан байх ёстой байла. Франсуа шилэ маажн толгоогоо сэжээд Перо руу харж хулцхардуу жумлцахад Перо хариуд нь хоёула нэг нохоод дийлдэж ялагдсанаа хүлен зөвшөөрөхөстэй гэсэн шиг мөрөө хавчихв. Тэгээд Франсуа солигс руу очиж Бэкиг дуудав. Бэк нохоныхоо байдлаар инээд алдсан боловч нилээд зайтай зогсоод орцсонгүй. Гаргач, ашгэч, Франсуа Солекс нохойг удирдэгчийн байрнаас гаргаж хуучин байранд нь оруулав. Хүлхгөө аян замд гарахад бэлэн болжээ. Одоо хүлхгөөнд ганцхан түүчээний байрал эцгүй байна. Франсуа дахин дуудахад Бек мөн л ордсонгүй. Наад борохоого хаяж гэж Перок хашгарахад Франсуа үгийг нь дагав. Бек саяйл ойртон ирж хүлхөөний түүчээний байранд омог бардам зогсов. Төвний хүзүүнд хитрээ ооср углж газарт наалдэн хөлдсөн чаргануудыг түлхэн хөндೀರ್үүлв. Хөлгөө ухсгийн хөдөлж голын зүг хурдлла. Перо Франсва хоёр хөдөлгөөтө зэрэгцэн санааргуулсан урагч тэмүүлнэ. Бэкбол хоёр чөтгөр шүглсэн нохоо гэж Франсва батлан өндөр үнэлдэг байсан агаад энэ үйл явдлаас нэг хоног өнгөрсний дараа түүний хамаагүй дутуу хөнэлж байснаа ойлгожээ. Бэк түүчээний ирх үүргэ даруй гүцэтгэж эхлээд Франсвагийн өди хүртэл мидэх хамгийн чадмгаа удирдагч нохо испицэс ухаан самба хурд шийдмэг чанараараа хол давуу болхоо харуулв. Гэхдээ хамгийн гайхалтай нь бусад нохоог бүрэн захирдж чаддаг чанар нь гойд байла. Тэрээр хөдөлгөөний бүх нохоог өөртөө угдуугүй захируулж чадаж байла. Дев Сойлекс хоёр төвний мөдөлд бүрэн орсон байла. Хүч тэнхээгээ шавхан даачилж чаргануудыг чирэн урагшлуулж, ногдсон үүргээ бийлүүлж байвал болоо гэж тэд үтсэн. Энэ үүргээ зогох ёсоор бийлүүлхтэн саад болохгүй л бол ямарч муу явдлыг уучлан өвлөрөхөд тэд бэлхэнэжээ. Биеллийг түүчээ болгосон ч бай ялгаагүй хамгийн гол нь журам дэглэмийг сахиулж чадчих байвал болоо. Сүлийн үед дур зоргоор аашилд заншсан ноход тэг журан тогтоох гэж бэкиг хатуур шаардахад маш их гайхжээ. Бэкийн ард хөллүүлдэг залхуу хойрог байк өрд бие өтрлэн явдаг байсан бол одоо бэкийн байнгын хайр найргуу шийтгэлд хаширч бүх хүчээ дайчилсан шургуу ажилладаг болов. Уураата жогийг анхны оройд буудлагтал бэк айхтар шийтгэж түүнийг биц хашрааж дийлдэхгүй байжээ. Бэк түүнийг биеийнхээ бүх жингээр дарж уурлан хуржигнэн архирха болж өршөөл гоож гонгонтлын хашраажэ. Хөлсгөө гайхам сайн явдаг болов. Ноход цөм хичээнгүй зүтгэж, өргийн гар нийлмжтэй ажилгаа дахин сэргэв. Ринк репицийн даваанд хөрөх үед Перо ахин хоёр Канадын улсын тэг хүн нэртэй хоёр ангууч нохой авлаа. Бекын хоёр нохойг дорн хөлсгөөнд сургахад Франсуа Дуалдан гайхам шакширч энэ бэк шиг гайхам шигт нохой нарт хорвоод өөр байхгүй. Нүдний гин болсон амтын ийм нохойг худалдан авахд 10000 долларч багдна. Үнэхээр тийм шүү. Перо тийм бид химэн батлна. Перо зөвшөөрнө. Тэд энэ үед айлгын хурдны дээд хэмжээг аль хэдийнэ эвддэж өдр өнгөрөх бүр давуулж байла. Тэгээд ч цас хатуурч дагтаршаад зам сайхан байла. Хүйтний ирч ч чангарсангүй нэгэн хөвийн байдалд байв. Халуун хүйтний хэмжүүрийн залт хасах тавд хурэд тогтов. Перо Франсуа хоёр ээлжлэн чарганд сууж цанаар гулган явж наход хаая нэг зогсон түр амарч байнга цогн давхин. 30 бэр хол урсах гол зузаан мөсөөр хучигдж, доосон хот орох замда 10 өдөр туусан замаа ганцхан өдөр явж өнгөрөв. Дараа нь тэд дээ барж нуураас цагаан морин таваа. Хүртэл 60 бэр замыг бараг зогсолтгүй явж, маш хурдан туулжээ. Марш тагиш Беннет нуруудыг гатлах 70 бэр замд ноход гайхам хурдтай явж, Перо Франсуа хоёр цанаар голгон хөдөлгөөг дагах ээлжэрхэд чарганд тогтосон уяанаас барж явжээ. Ийнхүү урагчласаар Хоёрдах 7 хоногийн сүүлчийн үдэш гээд цагаан давааг давж Скагвей хот түүний бомтод байгаа олон хүлэг онгоцны гэрэл хялцсан анимцсан тэнгисийн зүг уруудлаа. Тэд 7 хоногт өдөрт тундчаар 40 бээр зам явж хурдны дээд хэмжээг өвдөж аварга амжилт тогтоов. Перо Францва 2 3 бүхэн өдөр Скагвей хотын төв гудамжаар ихэмсэг зугаалж тэдний очисон газар бүрд аяг тагшдар суухыг урьж гараа өтөж 8-ачид хөлөглөөгн тойрон шавж гайхан шагширна. Удсангүй баруун нутгаас ирсэн хэсэг дээрэмчин хотыг торон цөлмөхийг оролдож, зоримог дайрсныхын төлөө сум хайрлалгүй сээжсэн тухайн буун шуугаан дэгдэж, хүмүүсийн ам хамхихгүй ярдэг сонин зүйлд болж, авраг амжилтын тухай мартжээ. Энэ үед Перо өөр ажилд томлөгдөв. Франсуа тэр тухайд дулмагц Бэкиг тэмрэн уурав. Бэкиийн хуу Франсуа Перо хоёрыг эцсийн удаа харав. Тэд Бэкиийн амдралд урд учрсан хүмүүс эгнэх талх болдгийн адил мөн алга болов. Төний хөлхөний бусад нохооны ханд нэгэн шатланд хүнд хөдлөлтжээ. Тэд бусад олон хөлхөний ханд доосон хот орох хүнд хэцүү замд дахин гарав. Энэ удаа нилээд хүнд ачаатай тул дээд амжилттын тухай бодох нь хэрэггүй байлаа. Гэвч хүнд ачаа чирж олон өдөр бараг амралтгүй явлаа. Тэд умарт туулд алт болохоор ирсэн хүмүүст ертөнцийн өнцөг булан бүрээс ирүүлсэн шуудэн тээж буйн энажээ. Хүнд ачаа тээж амралтгүй урагшлах нь бэкет хэцүү боловч гарсан ажилда бахархах сэтгэлдээ хөтлөгдөн махран зүтгэх хийгээд Энийн төв солигс хоёрыгч мөн зөрөгжүүлнэ. Хийж буй ажиллаараа бахархаж байгаа исхэсүүл хамаарн ногцсон үүргэ нэгт нимбай гүйддэг хийгэл бэг хөлгөөний нохтоос шаардна. Байдал нэг л хөвин өдөр бүр ажилхан байх нь үнэхээр өйдгөр төрүүлнэ. Өглөө бүр тогоочнар тодорхой нэгэн цагт босож, түүдэг гала асааж хоол унд бэлтгэнэ. Дараа нь байхан эд юмсаа чарганд ачаад нохтоо хөлгөөнд оруулна. Тэгээд Тэнгэрийн хаяа цайж эхлэхээс цагийн өмнө замд гарна. Үдэш болмогт буудлална. Хүмүүс майхна босгож төвсөж унтах нарсны мөчр цоглуулж бэлтгэн мод хагалж ус имүү мөсдөхүүлж тогооч нартаа туслан дараа нь ногтой хооллно. Бэйкийн адил бусад ногтодч үеийн цаг хамгийн баярт мөч болно. Өгсөн загсыг идэж гидс гарч хаад хийх ажилгүй хөлхөөний бараг тавиад ногтын дундуур ийш тийш дураараа сэлгүүцэж явах даанч сайхан. Энэ олон тохойны дотор засаршгүй зодонч ноход байгаа нь мэдээж гэхдээ ярддаг догшин хэдийг нь бэк 3 тулалдаанд хашраа намхруулснаас хойш түүнийг шоглон өдэх нохоо үгүй болжээ. Бэкийг үсээ сервислэгэн соёогоо ярзайлган архиргатл бүх ноход түүнээс айж угдуугүй захирагдаг хажээ. Бэк төудгийн дэргэд хөвтөх их туртай. Урд хоёр савраад ирлээд гал руу удтаг ширтэн, тэмүүйд нь санталын нарлаг хөндид орших мэйлэр шүүгчийн том байшин шумбан нааддаг усан сан. Үсгүй шахан Мексик үлдрийн Изабел Бэжэн хавтуц хаая санагдна. Гэхдээ улан углаа цанцтай эр, Кэрлийн аимшигт өхөл Шпицтээ хийсэн цусд тул лдаан хизээч бэлээ тамшаалан идсэн, эсвэл тэгж тамшаалан идэхийг мөрөөдсөн амттай идэх зүйлсэл олдов бодогдно. Тэгсэн мөртөө төрж торинсон дутга санан дурсаж өйдөрлөхгүй ажээ. Нарлаг нутга бараг мартагдаж, эрхэн дурдтглаас хэтрэхгүй болжээ. Шал өөр амьдрал, эртний удмынх нь амьдралын тухай бодол түүний сэтгэлийг догдлуулна. Тэм бодол дурдтал урд огт үзээгүй мэдхэхгүй зүйлийг ч аль хэдийн танил зүй ёсны явдал мэт сэтгэгдэл төрүүлнэ. Өдий хүртэл хав дараастай байсан зөм бэлгэний энэ зөм бэлгийг нь эртний удмын дуудлага гэж нэрлүүлжтэй. Одоо амилч түүнийг эзэрхэн захирна. Түудгийн дэргэд бие сунган хевтэд гал руу нойрмог ширтэн байх үед нь заранда эн түл бол эрт дээр цагт ойртон төхөж дулаацж байсан өөр нэгэн түудгийнх. Энэ нэрлээд тогоочиг биш шал өөр хүнийг харж байсан шиг санагдах нь гайх шиг нь төрүүлнэ. Тэр шал өөр хүний хөлнө богн, гар нь урт, энэ тогооч шиг чулуун булбара биш, харин ирчилсэн олз шиг бадруу зангирсан булчинтай, унжиж насан сагсайсан үсттэй, навтгар тухтай байсан аж. Тэр хүн харанхууроо байн байн цочин харж, өвдөгтэй хавчулсан үзүүрт нь том чулуу тогтоосон урт цаваг гартаа чанга атгасан байх нь пад харанхуугас их айдаг бололтой, бас хачиндуу айлхуу гаргана. Чарма нүцгэн смирч урагдсан, галын дүл датиж хорч исэн арьс нурууда нөмөрч, бүх биен битүү үсттэй хэнхтэг мор гарынх нь ар тал, гойных нь усны хиймэт өтгөн ажээ. Тэр хүн цээжин бие бүхилгэн, өвдгөө нуглан бүхийн зогсон. Тэр хүн үзэгдэх, үл үзэгдэх аюулаас баян гайж имээдэг бүхний адил баг л муурын х шиг уян налархай бий бэлдэртэй ажээ. Тэр үслэг хүн хаая төүдгийн дэргэд толгоогоо гудаалган тохоогоороо өвдгөө тулан нүрэ борооны туслаас халхалж буй мэт явган суув. Түдгийг тал бүрээс нь хүрээсэн харан хуйд хос хосоороо олон цог гэлэлцэн энэ бол араатны нөт болохыг бэк юис хандхав. Аратан амтд бутан дундуур таснис чимээ гарган дөхөн ойртойх анир чимээг бэк соргаг чагнана. Үхэн голын ирэг дээр цүүдэг гал залхуутаа яг гөлрөм элтвэгийг бодож байтал гэнэт өөр ертөнцийн хачин дуу чимээ сонсогдож, жигтэй дүр зураг нүднээс тодрон үзэгдэхэд бэкийн усн сермин босож, яах ч учраа олохгүй тэрүүхэндэ гонгнөн. Тэгээд эрлиц тогоочийг бэк хүй сэр сэр гэж дуудтал өнөөх дүр зураг сарнэн арилж, нүдний нөмн бодит ертөнци харагдана. Бэк хөндич хантал унтаж нойр авсан бит эвшэн сунаа. Айны замд уртад хүнд ачаатай чарганууд чирсээр ноход ядарч цусчээ. Сая нэг доосон хотод хурч ирэхэд үнэхэр ядарч цохорч нүднээс гарсан байла. 10 наандаж 7 хоног хэртээ амруулж хүч тэнхээг нь сэргээх хэрэгтэй байла. Тэгтэл 2 өдрийн дараа шууд анчиж дахин замд гарч хуарангийн даваа уруудаж үкэн голын өсөн замд оров. Туйлдаа хүртэл ядарсан нохтыг хөтөч нар зогсөлтгүй шавдуулж хараал цөхөл урсган нэрмэс болж өдрөнжөхгүй цас орохыг нь яав. Саяхан орсон сэвсгэр зузаан цасанд чарганы уу шигдэж хүнд ачаатай чаргыг чирэн урагчлах нохтод үнэхээр хэцүү ажээ. Гэвч аян замын хүнд хүчийг ойлгодог хөтчнөр нохтыг аль болохоор хайрлан асрамжлан тэд үдэж буудаг мөц юуны төрөнд нохтын хоо байдлыг шалгаж үтснэ. Тэд эхлээд нохтоо хооллож çatгах хагаад тэдний саврыг эмчлэн сувлж тусахаас нааш унтдаггүй байла. Тэгсэн хэдий ч нохтын хүч тэнхээ гарж байтал улам хүндрэв. Ноход энэ өвөл хүнд ачаатай чараг чирч 1800 бэр урт зам туулаад байла. Тим урт замд ямар ч хөдөр хатуурчтай нохой гарцаагүй тамирдан сулдлгүй яахв дэ. Бик одоохондоо аян замын брхэд сөхөрч бууж өгөөгүй. Бусдыга зөрөгжүүлж хөлхөөний дэг журмыг сахиулан урагшлах авч яггүй ядарчээ. Билли шүнжин гаслан нойрон дундаа ялж жоо дандаа баргар царайлж явдаг дээрэ бүр шалдаа бууж солиг суруу сохор байтугаа хараатай талаас нь ойртох осолтой болжээ. Хевчтэй бүрч илүү ятарн зовж нэг л бич болсон байла. Тэр дандаа цугалдан дүнсгэр царайлж үдэж буудалахаар зогсон гут тэр дарын нөх малтан түнн дотороо шигдэн таг чиг болно. Тэгээд хөтөч хоолыг нь түннд байн гавячж өгнө. Тэр үдэж хөлөгнөө сулалсан цагаас маргааш өглөөний хүртэл ямарч хөдөлгөөнгүй дуушгүй хевтэн. Тэрчлэн замзуур хөлөгөө гинт зогсох, хөлөгөө чيرين хөдөлгөх болгонд зовиурлан яална. Хөтөч нар түүний биеийн байдлыг хитэнтэй шалгасан хэрнээ уцрыг олж чадсангүй. Дэвийн энэ байдалд хөтөч нар гайхаж, хоол идэж байхдаач ундхаар хөвтгөөний өмнө ганц тамхиа шуналтай я татан суугаад төүний тухай ярилцсан хөтөч нар зөвлөлдөө Дэвийг түүдэгт орьтуулж бийг нь базлахад тэр хитэнтэй хөндрүүлэн яолов ясны булгарч хугарсан юм мэдгдсэнгүй учрыг мөн эс олж чадаад дотор бийнд нь ямар нэг гэмтэл байна гэж таавралжээ Тэд явсаар кассиерийн харгад хурж ирэх үед Дев бүр сулдан байм байна бүтчин ундаг болов Тэнгэхлэр нь Шотланд нутгийн хүн дохоо өвч хүллгөөг зогсоож Дэвиг судлаж голын байранд ойр байсан Солексиг оруулахар шийдэв. Дэвиг өрөвдөж түүний хэсэг сул чөлөөтэй давхиж жаахан амрг гэж боджээ. Гэвтэл Дэв өвдөж тамирцэн хэдийч ажлаас хөндөрүүлж байгаатай эвлэрхийг хүссэнгүй. Хөлгөөнөс сулмагц тэр архирин хуцаж байранд нь Солексийг оруулахыг хараад гаслантаяа Гонгнов. Үгсүү төвчтө Дэвийн бахархал хөндөгдөж өөрийг нь нөлөөчлэн үзэж сольсонд дургүйцэн эсэргүцэв. Цуваа хөдлөвд дээв зам дагу, хунгар цасанд бүдчин донгонцэн дагаж, солигсиг самардахаар ухсгийж, эсвэл түүнрүү асан дарч, замын хажуу руу шахан ойчуулахар хитэнтэй оролдов. Хөлгөөний нотын хоорондур шурхан орхийг санаархаж өвтсөн, омтцондоо тасралтгүй хуцан гангна. Шотлонд нотхийн хүн холдуулахар шилбүрээр хитэнтэй шавгуурдахад дээв хүчтэй цохилтыг үл хайхран зүтгсээр байхад сэтгэл нь зовж, ахин гар хүрсэнгүй. Дээв цувааны араас тайван чөлөөтэй шогшин явахыг үл хүсэх ажээ. Тэрэр зориуд цувааны урд юм уу хажуугаар хонгор цасан чигдэн бүдг чин зариндаа шуурч чин урагш цогролтгүй тэмүүлнэ. Төдөлгүй тамиртан газар очлоо, ундин босч шадцсангүй хажуугаар нь хурдлан өнгөрч холдох хөдөлгөөг харамсалтай я ширтэн хоцорлоо. Гэвч дээв хамг хүчээр шавхан зүтгсээр хөдөлгөөг түр амрах үед гүйдэж ирэв. Тэгээд өөрийн байранд солигсийн хажууд зогсов. Хүтч тамиг хасаахаар түр холдоод буцан ирж хөдлөх тохиог өгв. Нахот урагш хачирхам хөнгөн хөдөлсөнө. Цум гайхаж, дорой зог тусан зогсож, нэгэн зэрэг эргэн харцгаав. Чарганууд хөдөлсөнгүй. Байсан газар та гоцорсонд хөтөж мөм бил гайхснаа, дорн учийг ойлгож хамт яваа нөхдөө зуудав. Соликсин хоёр хитрэг дээв химлэн татч чаад, чаргануудын өмнө өөрийнхөө байранда сэтгэл хангалуун зогсон. Намайг битгий хөөгөөч гэсэн гуйлт дээвийн харцанд тодрон. Хөтөчнэр яхаа мэдхгүй хэсэг бодлогчров, хөлхөнд явах нь нотод хизүү боловч дадсан хөдлмөрөөс нь хөндөрүүлэхэд Айхтэр гомддог тухай тэд ярилцсан. Нас дээр гарсан эсвэл өвчнөд баригдсан зэрэг шалтгаанаар нохтыг хөллөхөөс чөлөөлөхөд тэд гондон гонгилж, удалгүй ам тавьдаг тухай хөтөчнөр элдв төр тохоолдол ам. Улаалтан хүүрнэлт нь тэд удаттал хилэлцэд Дэвийн ам тавих цаг нэгэн тэрсэн болохоор хөллөхөнд явсаар сэтгэл амар амьсгаа хураах боломж түүнд олгохын зүйтэй гэж шийдэцгээв. Тэгээд Дэвийг хөллөхөнд оруул ав. Тэр уртын адил ураг шонголн зүтгэх хэдий байн байн яолно. Хидэнтэй бүдчин очход нь бусад нохой түүнийг тоногтойн цуг чирэн босгов. Нэгэн удаа бүдчин унахта чарганд дайруулж хойд хөл нь бертэж догонцох болов. Хевч үдэж буудлах хүртэл төвчээр заан явсаар ирлээ. Хөтөч түүнийг түүдэг галын дэргэд хевтүүлэв. Дээв маргааш өглөө нь цааш явж чадхаргүй болсон байлаа. Нохтыг хөлөгөөнд оруулж эхлэхэд дээв хөтөч рүү араач юу мөлхөж бүх биеийн чичрэн татуулзаж хоёр хөл дээрээ ундийсэнө. Биеэ даалгүй очлоо. Дараан тонэг өглүж байгаа нотруу илгэрэ мөлксөөр аажим ойртов урд хоёр савраа сонгон бие хуран хүчилж ганц хоёр янх урагшилна. Гэвч төдөлгүй хүч тинхэнь барагддаж дороо хөдөлгөнгүй хэвтэн, айн замд гарсан ноттины араас цасан дээр хэвтсэн чигээрэ хүн дээр амсгатан өнөгтэй ширтсээр хоцорлоо. Хөлгөө иргийн дагуу явсаар айн цаагур далдтартал Дэвийн зүрх шимширтэл ганганх сонсогцоор байла. Хөлгөө айн цаан зогслоо. Шотланд нотхийн хүн дөнгөж сая хөдөлсөн газар руу буцан алхав. Отолгүй бооны дуу асаас бүгдөө сонсогдов. Өнөөхөн иргэн ирж энд тيندгүй ташуур шилбүр таснес хийж. Хонхнут хоршин хангилтаж хөллгөө ирчээ аван хурдллаа. Бэг бусад нохой саяхан ямар явдал болсныг мэдэж байлаа. 5 дугаар бүлэг. Аян замын хатуу хөтөөг төвчэрлэн давсаар явна. Бэг түүчэтэ шууд анчсан хөллгөө доосон хотоос гарч 30 хонгийн дараа Скагвей хотод ирлээ. Ноход ядарч хүч тамир нь харьжэ. Бэг 140 байснаа 115 фунт жинтэй болжэ. Тونس чим багтай ноход бүр ч илүү туржээ. Хөтөч нарыг дандаа заلیلдэг байх хүртэл үнэхэр догондсон. Соликсч мөн хазганаж, дабин тал нь мултарч яггүй зовж байлаа. Бүх нохойны саврын уух халцарч гişгэх болгонд нь хөндгөрлөн улам их зовооно. Ноход бүтерч унтлаа ядарчээ. Түр зуурын хэмжээжгүй их ачаалалас болдог ядаргаа 2-3 цаг тухтай унтậtал гарчхад. Гэтэл энэ удаагийн хитэн сар тасралтгүй үргэлжилсэн хүнд хөдөлмөрийн явцад нохтын тинхээ тамир ирч хүч алгуур харжээ. Ноход ятарн цуцаж хүч тэнхээгээ сэрген сэлбэгч чадваргүй болжээ. Хүч тэнхээ нь шавхагдж булчин судалс бурн зөөлрч их ядарчээ. Ноход 5 хөрөхгүй сарын хугацаанд 2500 бэр зам туулж, тэгэхдээ сүлийн 1800 бэр замыг туулах хугацаанд дөнгөж 5 хон өдөр амарчээ. Хөлхөө эскавей хотод ирэхэд ноход хөл дээрээ арай ядан тогтож байла. Хитрэе оосрыг чүутэ чата чангаан хөдөлж, газрын уруу буугата чирчява чаргануудаа золтойл дайруулчихсангүй явла. За миний хайрт айт хазгарууд зүтгэд бай. Одоохон одоохон бараг ирч гэлээ. Удахгүй хантлаа амарцгаана гэж Нохтыг Скагвий хотын төв гудамжаар арай ядан урагшлахад хөтөч ийньхүү зоригжуулна. Хөтөчнөр энд нилээд удаан саатна гэж баттдаг нь. Үнэхээр ч тэгж батттых үндэс байла. Тэд 1200 бэр замыг туулахтаа замдаа дөнгөж хоёрхан өдөр амарсан тул тавтай амрах хэрэгтэй юм. Гэвч төрсөн нутагтаа сүйт бүсгүй залуу эхнэр хамаатан садан ант нөхтөө орхин Асин аянд гарсан ирчүүд ертөнцийн өнцөг Болон бүрээс Клондайкт хуран цоглорсон болохоор Альпи нуурын орглд бага тулам хэм их шуудэн хуримтлагджээ. Түүнээс гадна засгийн газрын захирамч шийдвэр ямар тасрах биштэй. Тэм учраас эдлэгэнд тэнцэхгүй болсон нохтыг даруй сольж замд түргэн гарч байх захирамч гарчээ. Эдлэгээ гүйтсэн нохтыг дорн зарж борлуулах хэрэгтэй агаад золтор нь мэдээж нохоонос хавгу үнтэй тул нохтыг яаравчлан худалдана. Биг болон хөлхөөний бусад нохоо эскагвей хотод 3 өдөр амрахта туйлта хүртэл ядран цуцаж Ууч тэнхэ на харсныг бүрж тодорхой мэдэрчээ. Дөрөвдөг өдрийн өглөө нь хоёр америк хүн ирж, нохтыг хөллөхөдөө цэг бага өнггүй шахам худалдан авав. Тэд бибийнэ бэ хэл чарлз гэж дуудана. Чарлзн цайвар царайтай, нөлөмсөнд дівтэж хорчийсэн гилтэ өнггүй бүлцээсэн нүдтэй, унжуу уруулаа датлах гэж зориуд идэрэхэг маягаар мушигралдуулсан урт төтгөн сахалтай, донд зэргийн настай хүн ажээ. Хэлн харахад 19-20 настай бүсэнтэй том кольт гар боо. Анчны хутга зүүжээ. Сум дүүрэн бүс нь түүний гоёл хэтийч нас залуу хэрсүү суугаагүйг нь уламж тодтогно. Энэ хоёр хүн умард нутгийн хатуу ширүүн бодит байдалд элтүүл зөвцөх хагаад чухамд юунд найдаж энд ирсэн нь тайлэгдэшгүй тааврын нэг байлаа. Энэ хоёр хүн засгийн газрын шууд ончтой та хөлөлцөн тохиролцож мөнгө үкиг бэк хараад шотланд нутгийн хүм бусад бүх хөтөж ордон Перо Франсуа дараа нь бусад олон хүн үрдодсны адил энэ удаач мөн алах болохоор завдан буйг ойлгов. Шин эцэд нотыг бууталсан газраа хөтлөн авчирахад энд ноёрхсон эмх замбраагүй байдал бэкийн нүдэнд юуны төрөнд содон тусав. Майхна дутуу босгоо оргичгсэн, сав суулгаа угаач цэвэрлээгүй, эд юмсэн энд тэнд хөглөрнө. Mercedes нértэ бүсгүй байх нь Чарльзгийн гэргий, хэлийн дүү хийгээд товчор хэлбэл ах туусэрэг айлч ява уулсаажээ. Тэд нар майхна яаж буулгаж байгаа, чарганд эд юмсаа яаж очиж байгааг хараад бэкийн сэтгэл нэг л эвгүй болов. Тэд ихэд чамбай ажилах боловч хайш яаш болох нэг л бишээ. Майхна эв хавгүй хуйснаас байх ёстойгосоо гурав дахин илүү зай эзлэв. Цагаан туглугын сав суулгаа цэвэрлэж угаасангүй ачлаа. Mercedes бүсгүй тэвдэн сандарч зөвлөөдч байгаа юм уу? Ам хамхилгүй шуулган нь эрчүүддээ саад болно. Хуцас хунараа эмх замбраагүй чигсэн шуудаг чарганы өмнө хэсэгт тавихад Mercedes эсрэг үтсэж хойд хэсэгт тавих нь зүйтэй гэж зүрнэн. Тэгээд хэснэр нь болгож юмсан ачиж дууснаны бүр хойно гэнэт өнөөх шуудад хийх ёстой зарим зүйлийг мартаад орчихгоч заавал хийхээс өөр аргагүй гэж шаардаж тэр шуудаг нь гаргахаар дээр нь тавьсан юмсыг буулгана. Зэрэгэлдээ майхнаас гарч ирсэн гурван эр тэднийг хэсэг харан зогсож хоорондоо нүдэн ирмэлцэн шоолно. Тэдний нэг нь та нар аван ачаа бараата юм аа би зааж сургах гэсэн юм биш ээ. Миний бодход наад майхан чинь иллюзийн юм биш үг гэж өгөөлөхд болж үзье гэж Мерседис бүсгүй уулга алдаад айсан байдалтай гарийн алгаа хавсарч майхна орчихвол би хаашаа харж юугаа хийдэг байна хэмээн дургүйцэн эсэргүүцв. Өрн хавар баг боллоо. Одоо даарна гэж айгад байх юм алах гэж нөгөө 3-ийн 1 нь сүргүүлв. Мерседис татгалцсан толгой цэксэрнэ. Чарльз хэл хоёр уул аваа шиг өндөр атцсан эд юмс дээр сүлчийн бодлуудыг нэмэн тохно. Наад ноход ч ин ийм хүнд ачаач чинь хөдөлгөж дөнгөн гэж бодож байна уу. Ягад үгүй гэж химэн, Чарлз тасалтын хоолойгоор дургүйцв. За тийм дээ, би зүгээр л гэж өнөөхөн үгээ буцаад ачаач надад шалахгүй хүнддсэн юм шиг санагдаад л гев. Чарлз уурлаж ачаагаа бэхлэх сурыг ихэл хүч гарган эв хавгүй уугд татчих чангалах хагаад дадал туршлага муу тань илт харагдана. Дажгүй дажгүй ноход энэ зэргийн ачааг чирч бүхэл өдөр чин дахилгуудэ гэж нөгөө 3-ийн 1 нь өгөөднө. Мэдээж хэрэг гэж хэлхүйтнэр хариулаад нэг карта ташур нөгөө карта урт сава мод барьж За урагшаа гэж хашгараад ташуура эргэлдүүлэв. Ноход урагш зүтгэснээ дорой зогсчихов. Тэд хүнд ачаатай олон чаргыг хөдөлгөн чирэх байтуга байрнаас нь ч хөндөрүүлж чадсангүй. Залхуу амт Та нарыг сайн хашраагаад өгье гэж хэл гуурлан хашгарч ташуур далааж нохтыг шавгуурдахаар завдтал хэл болчиг. гэж Mercedes бүсгүй уулга алдаж ахийнхаа гараас ташуурыг оогд татан авч хөөхий амттыг чи яах нь бэ? Ахин гар оخت хөрөхгүй гэж амл. Эс тэгвэл би эндээс явхгүй. гэж сүрдүүлв. Чи мун занл хэлвэ гэж хэл зандарч ноотыг яаж дуулууртай болгодгийг мэддэг юм шиг энэ залхуу амт ташуурын амтыг л ганцхан ойлгодог юм мэдвү. Хэн гоонч хилээд өгнө? Наадулаасаа асуусанч хилээд өгнө. Битгийн сад бол цаашаа холдгов. Mercedes 3-ын ирийн зүг дэмжлэг хүссэн янзтай харав. Төвний цэвэрхэн царайд амттыг зовоож байгаа дургуйцэн шинж илт тодрон. Наад нохотч нь хөл дээрээ дөнгнэн данган зогсож байгааг хараач. Ядач туулдсан байна. Хэсэг амрааж тэнхээ тэмригэн сэргэвэл дэр бидстэй гэж нөгөө эрийг Mercedes руу экц ширтэн өгөөлхөд хэл зурж юуний чинь амраах. Чүтгэр авмрууд химэн харав. Төөнийг иинхүү харахад Mercedes дургуйцэн санаа алдав. Гэвч төрөл садангаа гэсэн сэтгэлнэн дийлж энэний үгийг бүү сонс. Өөр нэг хоттойгоо яаж харцгах нь чиний хэрэг гэж ахигаа өмөрөв. Хэл нохтыг хайр найргуу ташуурдна. Нохот цавраа дахтарчсан цасан чигтгэн хитрэг сунтална үчлэн чангааж газарт наалтам алдан урагш зүтгэн гэвч чарганууд байрнаасаа үл хөдлөх хааж ноход хоёр удаа урагш хүчлэн зүтгээд амсгаад нь зогслоо ташуур агаарч шүнгэнэн эсгэрэн бууна мэрседис бүсгүй бэкийн дэргэд цохорн сууж хузуугаар нь тэмэрч хөөрхийн ноход мэн таанар дахиад нэг олегтойхон зүтгээд үзэлдэ тэгвэл ингэж зовоохгүй шүүдээ гэж нүдэндээ нолимп бунжигнүүлэн өрөвдөн гойн бэк мэрседис бүсгүүд дургuitснэ гэвч ядарч туйлдсандаа болоод дургuitлэ илэрхийлэхийг хүссэнгүй Эмгтэй хүн өөртөйг нь өмөрч байгаагч үл ойшоо. Энэ явдлыг ажиглан зогссон гурван хүний нэг нь шүд 100 дургүйцлээ барин байснаа, тиссэнгүй ам нээж, та нарын хэрэг надад баггүй л дээ. Гэхдээ наад ноход чин надад хайран байна. Эдний зовлон нэмгэлийг гэвэл эхлээд инг наад чаргануудын ч ин уул газар тай наалдаж тас хөлдсөн байна. Мөсийг нь ховхлон цоход хоёр тийш нь сайн займчлуулн хөдлөг. гис зөвлөв. Ноход ахин урагч тэмүүлнэ. Нөгөө хүний өгсөн зөвлөмжийг хэл энэ удаа дуулууртай хүлэн авч наалдсан бүсийг нь ховголж гол сурыг газраас хөндирүүлв. Хүнд ачаатай царганууд алгуургуулсан хөдөлж бэк болон бусад нохо ташуурын цохлотоос талд чин хамаг хүчээ шавхан арайч урагшлэн. Буудлалсан газраас 100 ярд хертэй яваад замын эргэлтээр тойрч тэндээс төв годамж руу урууцсан замд оров. Хүнд ачаатай хөдөлгөйг team налуу замаар чадмаг залах нь туршлагатай хөтчийн ажил болохоос биш хэл шиг хөнгөн саксуу залуугийн амжуулах хэрэг биш байла. Замын эргэлт дээр чарганууд хольбрын хажуултаж, сайн татарч чангалаагүй суран татлах сулран мултарч, ачааны тэн хагас нь зам дагуу асгаран тарав. Ноход зогссонгүй, эрчээрэ давхиж хажуултаж өнхөрсөн чарганууд тэдний араас девгцэн чирэгдэн, хэрцгий ширүүн харцж, хүнд ачаа чирүүлж зовоосонд дургуйцсан ноход улам хурдлэнэ. Бэйкийн хилэн батарч байдгаараа хурдлж, бусад нохооч түүний араас давхин зогс зогс гэж хөлийн хашгирахыг ноход истох хажээ. Хэл халтрын газар унахда хажуулдсан чаргануутын дор золтойл орж дайруулчихсэнгүй. Хөлхөө Скагвей хотын төв гудамжаар замын хоёр талар ачаага цовруулн хурдлахыг харсан хүмүүс хөөрөлдөн. Тусч сэтгэлтэй хідэн хүн хамжиж хөлхөөг барин зогсоож чарганаас очсон ид юмсыг цуглуулж туслан. Зовсон хот орохыг хүсвэл ачаагаа хоёр дахин хөнгөрүүлж, нотын ток хоёр дахин нэмэх хэрэгтэй гэж хүмүүс хэлж чарлц хоёрт зөвлөн. Хэл чарлц Mercedes 3 Хүмүүсийн зөвлөмжийг дуртай дургүй сонсон байхнаа босгож эд юмца янзлана. Умрд нутгийн барагджгүй урт замд аялагч бүрийн ганц хоол болох төмөр савтай олон консерв ик хайхад хүмүүс шоолон инээлтэнэ. Таа нарчин зочд буудлалдч хүрэлцэх олон ноосон бүтэлэгтэй юм шивдэгэ гэж хэлч харалт хойрт тусалж байгаа хүмүүсийн нэг нь тэднийг явчлан өгүүлээд хагас игэн орхосон ч илүүдэх юм байна. Энд борлуулчихсан нь дээр бидтэй. Майхныч хэрэггүй сав суулгах ч гэсэндэ замд хэн угааж цэвэрлэж байх юм бэ? Бай, Бурхан өршөө та нар чинь юу бодож сэтгэж явддаг уус вэ Зөөлөн багаанд тугсан сууж аялна гэж арай бодоогүй биз дээ Туршлахтай хүмүүсийн өгнд орж тед шаарлахгүй гэсэн эд юмсаа зөрөгтэй орхино Шуудаатай юмсаа газар нэллитэл асгаж хувцас хунар гоёлын зүйлийг илүүчлэн чулуудахад Mercedes ихр татан уулна Илүүчлэн хай хийх эд юмс бүрд тэр харамцан гашуудаж өвдгөө тэмрэн сууж тайтаршгүй зовлонд учрсан битдэгжин чичирч тэрч байтуга 10 чарлзын төлөөч эндээс явахгүй гэж өглөн занал хийлэн Тэгээд аргаа барьж нөлөмсөн арчаад аян замд зайшгүй хэрэгтэй юм их хүртэл илүүчлэн хаяв. Дараа нь ах нөхөр хоёрынхоо эд юмцыг ялгаж бактертлаа ууруулсандаач гихүү хой солих мэд ширүүн зормog хөдлөн. Удтал буун ажил болсны эцэс эд юмсийнхаа талыг нь илүүчлэн хайсан боловч ачаан mônлих хэврээр байв. Үдиш чарилц хэл хоёр ноход нэмж хөдлөлтөн авхаар яваад нотхийн биш явуулын 6 нохой хөдлөн ирв. Одоо хөлхөндөө 14 нохотой болсон агаад 6 л перогийн анхны хөлсгөөнийх Дэд амжилт тогтоосон ялалтын өмнө ирсэн тэг күн хоёр нөгөө зугаа нь саяны хажэ Өнөөдр авчирсан зугаа нохой асын замд явход нэг л найдвартай биш харагдана 3 гүлгэрүстэй ангууч том пойнтер нэг нь ньюфаундленд үлтринг нөгөө хоёр нь эрлидс нохой хажэ Цум туршлага тааруу хажэ бэк болон бусад Нохой теднийг зэвүүцэн ширтэн юу хийж болохгүйг бэк тетэнд мэдүүлж чадсан атла яаж ажилах ёстойг сургаж дөнгөсөнгүй учрант тед хөллөхөнд явах дургүй байлаа Баянтер Ньюфаундленд үлдрийн ноход умард нутгийн бүдүүлэх хэцүү байдалдасж шадахгүй сэтгэлээр унах хатуур ширүүн харцгаас олддоортол айд шантарчээ. Энэ хоёр үлдрийн ноход сүнсэн зайлчсан гилтээ байнгаа бембэгнэж, аరగ ясыг нь хэмгчэн тастдаж, эдбат хийхээр дайрсанч эсргүүцэн тэмцэх зөрөг тэнхэлгүй ажээ. Энэ хідэн болох нохоо аян замын хүнд хүчрийг төсвөрлөн туулж чадахгүй. Хөлхөөний хашир ноход 2000 хагас бэр зам амралтгүй туулж, тэнхээ тамира барсан болохоор Энөтагийн аин амжилттай болно гэсэн найдвар данч алга. Гэтэл Хэлчхаралц хоёрын сэтгэл хөөрч баярлнал. Хөлгөөндөө 14 нохотой гэдэг жирийн хэрэг биш болохоор баярлж баталгүй яахав. Тэд доосон давааг даваад буцан ирж байгаа хүмүүсийг бишгүүл харсан. Гэхдээ 14 нохотой хөлгөө хараагүй юмдаг. Гэтэл үнэн хэрэгтээ Арктик тэмэр аялагчид Асин замд олон нохоон тижэл ачиж явах төвөгтэй тул нэг хөлгөөнд 14 нохоо оруулдаггүй юм байжээ. Элучрыг Хэлчхаралц хоёр огт гадралсангүй. Тэд алс замыг төчнөө гөдөрт туулна. Хөлхөний учнөд нохоод төчнөө хэмжээний тижээл хөрлөцнө гэж цаасан дээр харандаагаар тооцоолжээ. Mercedes бүсгүй нөхрийнхөө мөрдэгүр өнгийн харж харандааны хүзүүр жирэлжэж бүх зүйлт тов тодорхой ойлгомжтой байгаад зөвшин толгой дохин. Маргаашны өглөө нилээд оройтож Skagway хотын төв гудамжаар Бэк Түүчэтэ урт хөлгөө аян замд сунжиран гарлаа. Алсын айны өмнө тэнхээ тамирас сэлбэггүй ноход бэгч бусад нохооч ялгаагүй хүч чадлаа шавхан байвч хурдан урагшилж үлч чадна тэгж хурдан явахыгч үл хүсэхэжээ. Хашуун ус химээн гадраас бэк доосон хот руу дөрвөн удаа ирж очиж байсан болохоор А-сийн тим бэрх замыг дайрч тойлцсон үедээ дахин туулах болсон до бактартлаа уурална. Бусад нохоонч сэтгэл тавгүй ажээ. Хөлхөн цай ирсэн ноход бүхнээс айн имэж туршлахтай хэрсүү ноход шинэ эзэлттэй үлитгэнэ. Энэ хоёр эр бүсгүйд найдаж хэрхвч болохгүй гэдгийг бэк зөнгөөрөө мэдрэв. Тэдний хийч шадтык юм гэж бага үгүй. Тэгэт ч юм сурахгүй гэдэг нь өдөр өнгөрөх тутам бүр тодорхой мэдэгдэнэ. Тэд юманд гар хүрхээрэ дандаа хам хам хийн. Дэг журам сахилах гэдгийгэр мэдэхгүй ажээ. Өдөч болмогцох нүглэх газар сонгон мөнгөнэ чуд нь өглөөний замд гарах гэж бага өдрийн талыг авч гэнэ. Чарганд дэд юмсаа эмх замбраагүй ачтлагаас өдөржин замзуур байс хийгээд л зөгсэн сатаж ачаагаа янзалж цэгцлэгчэн айдан үнэт цагийг хоосон алдна. Заримдаа өдөрт арван béрч явж бараггүй. Тэрч бүхэл буудласан газартаа өнжсөн удаач би. Омөрд нутагт өдрийн дундаж гิจ тооцдог замын хагсыг ядаж ганц өдөр ч хатууга явж байсангүй. Айн замд гарсны анхны өдрөл хэл чаралц нарын ногтод авсан тижил хүрлцэхгүй гэдг нь тодорхой болов. Тэд ногтыг өдөрт хэд хоолсож байснаар сүрлийг улам наажлуулав. Байн голсож баг идэж гол зоогооч дасаггүй шин ногтын ховтгийг яав. Нутгийн ногтод ядран цуцаж удаан явж байгааг хэл хоол нь багтаж гэж бодоод орцыг хоёр дахин нэмэв. Төвнесс гадна Мерседис бүсгүй нүдэндээ нолом сэлтэл зүлийн нохтыг илүү сайн хаолохыг хоолоо го чичрүүлэн хэлээс гож гувшин үгийг нь тоохгүй болохоор загас хулгайлж нохтыг нууцаар хаоллно. Гэтэл бэк болон бусад нохоо хоол ундны хажуугаар хэсэгч атууга амархиг хүсч байлаа. Ноход хэдий түр гэн яваагүй ч гэсэн ачааны хүндэд тэнхээ тамираа барна. Удсангүй өөсөх гэдэг зовлон нэмэгдэв. Аян замын дөнгөж дөрвнээ нэгийг яваад байхад ноход авсан тийжээлийн барагтал ховн идэгдсэнийг хэл нэгэн өдөр мэдэж гайхав. Эн нутагт тэнгир тулсан үн амлаадч тижэл олдохгүй хэл бодож бодож өдрийн хоолны орцыг багсгаж хурдаа нэмхэн зүтээ гэж шийдэв. Дүү хадамбах хоёр нь түүний саныг дэмжив. Хөлхөний ачаа дэндүү хүнд хөтчнөр туршлага муутаагаас хэлийн шийдвэр олегтэй үрдүнд хүрсэнгүй. Нохтын хоолны орцыг багсгах хэлбрхан атал тэдний яבולтыг хурцгах гэдэг нь сансан зоргоор бүтэх ажил биш байла. Тэрчлэн эдсдэн өглөөд удаттал мөнгөнсар замд оройтж гарч бөөн цаг алдна. Эн горв ногтой жинхэне ёсоор халамжилж захирдж чаддаггүй өөрсдөөч тэгж урамцсагдаггүй уусаажээ. Хамгийн түрүүнд да байн тавив. Данда баригдж хийтгүүлж яВДг тэр хулгайч ноход дажгүй давхтдаг байлаа. Дал нь мултарч хаад байхад нь барьж оруулаад хөлгөөнөөс хэсэг чөлөөлж амраагагүйгээс болж биеийн байдалд орцоор эцэст нь хил түүний том кольт гар буугаар будаж дуусхав. Умрд нутгийн хүмүүс өөр газраас ирсэн нотгийг нутгийн нохоч шиг үзэж, өлчир тийжээж, нэмэгдэл хоол өгөхгүй байвэл тэд dorхно өлсгөлэн туралт орж амь тавдгийг мэднэ. Тэгтэл хил тэр хатуур сумжиг мэдэхгүй учраас нутгийн ноттод ногддөг орцыг хоёр дахин багсгасан тул нөгөө зургаан ноход нүд анхид хүрэв. Эхлээд нь fauntland дараа нь нөгөө гурван ангуч нохоо цоврын амь тавив. Тэдний хоёр нь амьд явахын төлөө хичнээн ч зүтгээд барсангүй. Бас цааш харлаа. Энэ үед 3 айлгыгч мал өмнөд нутгийн боловсон эрхэмсэг зангаа бүр умартлаа. Арктик нутгаар аялах хөрөв мөрөдөл нь талаар өнгөрч бодит байдал төсөөлж байснаас нь дэндүү хатуу хөтүү гэдгийг энэ насанда мартахгүйгээр ойлгожээ. Mercedes бүсгүй нохтыг хайрлан өргөдөж уултга болж гацхгүй өөрийгөө зэмлэн буруутгаж нөхрөө ах хоёрыг нь төнхн дандаа хэрүүл өдөж явдаг болов. Тэд маргалж хэрэлдэж дуусахгүй ажээ. Аян замын зовлон зүдгүрт цугалдан ууралцгаав. Омөрд нотгийн айны алдарт зам даян замын хүнд хүч төр хөдлмөр барагдчгүй гачигдал зүдэрлийг төвчээртэ нэр төртө даван туулахт нь тустай өгөөмөр тосрхог сэтгэл биеиндээ гүн халамж тавих тэр эрхэм сайхан чанаруудыг энэ хоёр эр бүсгийг го름 эзэмшиж чадсангүй. Бэйкийн шин эзэд хүлээцтэй байх гэдгийг юр мэдхгүй ажээ. Тэд хүйтэнд дандаа дагжин чичрэн булчин шү름сэн байнга янгинэн өвдөнө. Өвлөнөөс үдэж болтол тасралтгүй хөрилтж мэддэг хорн муухай үгээрэ биеийнэ дормчлон цаашлуулна. Мерседис бүсхийг сайн нэг хэрэлдэгэ болоход нөгөө хоёрын хоорондоо шүргөлцөж эхлэнэ. Ажлын голыг би нугалж байна гэж хин хинэ бодож тэр бодлоос авал хийвэл тооч нөгөө рүүгээ давшлана. Мерседис нэг нөхрөө нэг ахаа өмөрч гэр бүлийн маргаан хөрүүл үлт тасрын. Жишээ нь Чарльз Хэл хоёрын аль нэг нь төүдг асаах гişүү мөчр түүж авчрах болоход л даруй хөрүүл гарч хэдэн мянган бэрийн тэртетд байгаа бүх хамаатан садан Эцэг их ууйл ах ихч болон аль хэдийнэ ертөнцийн мөнх булсыг үдсэн хүмүүсийн ясыг хөндлөцүүлнэ. Ерөн хэлийн урлагт хандах үзэл бодол эсвэл наг цаахийнх нь бичсэн жүжиг төүдэг ноцоох мөчр төүж цогцоллохын хооронд ямар учир холбоотой болох нь эс ойлгогдно. Банкийн хөрвүүл маргаанд чаралцын ус төрийн үзэл бодол мөн холилтэн хутгалдна. Чаралцын аман цари ихч болон югхан голын эрэг дээр төүдэг гал асаахын хооронд ямар үйлдэл холбоо байгаа нь үл таалигдах онцэг метаж. Оونی учрыг энэ сэдвийг ам хамхихгүй тайлбарлах Мерседес бүсгүйл мэддэж байгаа юм болов уу та. Да. Авааль нөхрийнхөө төрөл садангийнхны олонзан аашиг ичиж зовхгүй муулан шууд давчлахийг нь яаг. Ийнхүү цэц булацталцар төүдөг гала асааж чадалгүй хоноглох бэлтгэлээ хийж амжилтгүй нохтооч хоололсон юмгүй өнгөрөөн. Мерседест чухам эмгтээ хүний ховд аян замын энэ хязүүн нөхцөл байдалд дургуйцсан зэвүүцэх бас нэг онцгой шалтгаан байв. Тэр нь юу гэвэл царайлаг эрэх дураараа уян найланхаа ааштай Ирчүүд өөртнөө сэтэн хайж ээлдэг зөөлөн харцдагт тасчихжээ. Гэтэл ах нөхр хоёрын түүнтэй бүдүүлэг ширүүн харцж байгаа нь гайх шигн төрүүлнэ. Бүсгүй хүний дорой зөөлөн зан гараа Mercedes бүхнийг халахвчлахыг. Оролтхон Чарльз Хэл хоёрын дургүйцлийг хүргэн. Гэвч эмгтэй хүний нандин ирэх дарахын эсрэг альва халтлахыг Mercedes эсэргүүцэж, тэгснэрээ хамт яваа хүмүүсийнхээ сэтгэлийг бүрч зовоон. Ядаж цуцсан бие дандаа чагнаж яддгаас төмөн өвчөнд баригдсан мэт нотёк хайрлахгүй ямагт чарган дэр хэвтэж явна. Энэ их танхил болпрай хоорхон бүсгүй 120 фунт жинтэй агаад тамирд тац цудсан өлмөн цөлмөн нохтын тээж яваа чаанд чамдалтгүй нэмэлт болгохоожээ. Mercedes өдөржингөө чаргандэр байхагаад гаццгүй ноход тамирдан зогсохтол сая нэг чарганаас арахгүй инэрхэр бууна. Чарганаас бууж санаар яваач хэмээн чарилт хил хоёрыг ятган гойход Mercedes харууд нь ихэр татан уулж ширүүн харцлаа гэж гондоллно. Ирчүүд нэгэн удаа түүнийг чарганаас хүчээр буулгаад дараа нь амаа барин гимшиж Хойшд ийм орหลดдлаг дахин хийж болохгүй гэдгийг ягштал ойлгожээ. Mercedes бүсгүй айлын ирэх хүүхчиг майглаж зориуд догонцон хэд алхсанаа газар суучхаад явсангүй. Ирчүүд холдон явхад суусаар л хоцорчээ. Тэд гурван бэр хертэй яваад буцан ирж ачаагаа хөнгөлнө байж төвний чаргандэр хүчээр шахам суулгажээ. Энэ гурван хүн өөрсдийнхөө зовж цүдэрч байгааг л ихэд тооцож нотын ятран цуцхыг юмчинэ тоохгүй ажээ. Хатужил бол амтын бүхэнд зайшгүй хэрэгтэй чанар гэж хэл үздэг боловч энэ баримтлалаа бусдад хамааралтай тооцсон. Эхлээд энэ талар нөгөө хоёрынхоо номдох гэж үздэг алдсан боловч үрдүнд хүрсэнгүй учраас ногтоо борохоогоор түншдэг болжээ. 50 хуруу хэмэх газар хурч ирэхэд ногтийн тижээлэн дуусав. Анчны урт хутганы хамт хөлийн бүсийг чимж явсан голд хийцийн гар буугараа нэгэн индиан эмгэнэс хідэн хүнд адууны хөлдсөн арс сольж хавав. Хагас жилийн өмнө өлбөрч үгсэн адууны арсыг тижээлгэх даанч хизүү юм. Хакир хүйтэнд хөлдөж, төмөр мэт хатуу болсон арсыг харангалсан ноход арайхийн зулгаан гол орохчон болно. Амч хинтч гэж алах хотоодонд орсон хойноч шингэхгүй ихэд зовооно. Бэкын айн хатуу хөтөөг шүд зуун төвчөж хөлхөөнийн манлац ажллан явж гүч тэнхээгээ шавхан ачааг чирч тэнхээ тамир нь барагтахад өөрөөч мэдлгүй дороо ойчон удтал хевтэн. Тэгээд борохоо ташуурийн тасралтгүй цохилтыг төсвөрлэхин аргагүй болоходл сая үндин. Сагдлагэр утхэн үсн шороо даахинд баригдсан өнг зүсээ алдаж хилийн тушаарын томгүй олон цохлотос арс нь энд тيندээ хэгзэрн цус шүүрн хатжээ. Хүчрхэг булчин нь орооцолцсон онс мэд болж турж эцэн энд тيندээ хонёрлцсон арснын цаанаас хаврганы ясны хэрцээжээ. Энэ бүхэн хиний чатууга зүрхийг мохохоор боловч хэдэн жилийн тэрте улаан цамцтай эрийн лавтай ойлгож мэдсээр бэкийн зүрх юунд ч мохошгүй гээлдэшгүй ажээ. Хөлөгөний бусад нохо бэкес дээр дэх юм байсангүй. Цумс ажлэн гэлтэрсэн хөлхөтэй аргаяс болон хувирчээ одоо бэкийг оруулад дөнгөж долоонохой үлджээ Тэд үнэхээр ядарч цуцсан ташуур бороохоог цохихыг ч мэдрэхээ болжээ дандаа занжуусар ташуур бороохооны цохилтыг хязээж билээ Тим юм хүртэж байлаа та гэсэн шиг ер ажихаа болжээ Тэд ам тавих хойрцсан амтад амьдралын галцог нь унтарсан шуудад чигсэн махиас шиг харагдана Түр буудалдаж хөлөгөнөөс гаргахаас өмнө зам дээр дорой хүч алдран тэрийн хевтэн Амдэрлийн хиймээр зэлбоог бүрмөсөн унтарчихву гэсэн бодол өөрийн ирэхгүй тэрнэ. Ташуур бороохойны цохилт тасралтгүй бууж эхлэхэд сайн нэг амдэрлийн гал цогн бадаг бүдэг сэргэх шиг болж үндийн босож хамг хүчээ шавхан урагш зүтгэцгээн. Сайхан зантай биелийн нэгэн нэг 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 өдөр газар сунэн хевтэд ахин үндийсэнгүй. Хэл одоо гар буугүй тул төүний толгойд сүх буулхан цааш харуулаад хөлгөөнөөс чирэн гаргаж замаас зайлуулав. Бэг болон бусад нохой энэ явдлыг хараад мөн ийм хур цаяа бидний хүлээж байна гэдгийг ойлгож орох байх газара олж ятна. Дараа өдөрнө хүн ам тавьж тавуулхнаа үлдэв. Джо ядарч цудсандаа болоод архирэн. Тавшилтга болж тоглон байк залилж мэхэлтгэж мартов бололт. Ганц нүдтэй соликс үнэнч зүтгсэн хивээр авч тэнхээ тамир нь харж чаргануудыг чирч дийлдэхгүй болсон доо. Яхаа митэхгүй байж ядна. Энэ өвлинг шиг алсын аянд ордон явж үзээгүй тийг туршлахгүйгээс болоод бустаасаа илүү олон удаа зодуулжээ. Бэг хөлгөөний төучэй хэвэр боловч нохтой өдөртөн захирах чадвараа бүрмөсөн алдаж, дэг журам сахиулах гэж чармааха болж зөндөн тавьжээ. Бэг хүч тинхэн сүлдснээс урагш согорсон бит зөнгөрөөл явж, толгойн дөнгтөн хөлнө дадсан заншлаар ураг шалхалсаар байгаа ухраас л замаас хацааж гарчихгүй явсаар буяажээ. Хаврын сар гарсан боловч хүмүүс ноход өрн дулааныг үл мэдрэх ажээ. Өдөр өнгөрөх бүр нар улам мэрт мандаж, үд ши оройтж жаргадаг болжээ. 3 цагт үүр цайж үдэш, 9 цагт харанхуй нөмрөн Нар бүтэн өдржин гин өвлийн жихүүн нам гүм хаврын хөгжөнд туу шууганаар аажимд солигдно. Сэрэгж тэнхрэхийн баяр багтлыг амссан газар нутаг өнг төрхөө засна. Өвлийн олон сард авин хораасан бит хөдөлгөөнгүй байсан бүхэн одоо сэрэгж хөдөлгөнд орлоо. Нарс модны шүүс тунарч улянс модод нахиага дэлгэж бутцоог ногоон хучлага нөмөрче. Хүрэлцгэн шүнжин цэр цэр дуугарч газраар гүйж мөлхөгч амтан бүхэн өдржин наран дээнд сүлжилдэн. Ойд ятуу шувууд бибийнэ дуудцгааж тоншуул мод тоншиж Хэрн мөчрд амжин усрэн дүүлж, зуучин шувууд уянгалаг айса түгэж, өмн зүгээс аялен яваа зэрлэг нохснууд агар далавчаараа зүсэн сүрэг сүргээрэ гангар гонгор шуулганалтан нисэн. Довцог бүрийг оруудан ус морилцон урсаж, үл харагдах олон горхны хоржигном эргэн тойронт түгэн. Орчин тойрны бүх зүйлийг эсэж, чимээ шуугаан тархан, хаврын илтэг салхиг амдах мэт өөдөөс нь тэмүүлнэ. Ихэн голын мөс нарны хурц хэлчэнд гисэн. Энд тэмдгүй хар цус бий болж, мөс тас нис дуугран хагарч, ан цав нь улам томорч, хэсэг хэсгээрээ хагаран тасарч усанд талтарна. Хаврын өөр орог тусам амдрал сэргэж, эрч хүчээ авч нар тааламжтай ээж өрн зөөлөн салхи сэвэлцэн байхад хоёр ер нэг эмэгтэй ноход үхлийг амдах мэт сажлан явна. Ноход унант тусам урагшлана. Mercedes байн голж унжин чарганас үл бууна. Хилийн уур цэежиндээ багтаж ядан хараал зүхэл 50 явна. Чарльз зин бүлцийч хавдсан нүдэнд тайлагдашгүй гонник тогтчээ. Тэд ийнхүү явсаар цагаан голын адапт байдаг Джон Торнтоны буудалсан газар хурц хэрлээ. Ноход ам тавьж буй мэд газар тэрийн хөвцөцгэй. Mercedes бүсгүй нулимсаа арчин Джон Торнтоныг ширтэн Чарльз Гойлен дээр бүх бие нь хөшсөн мэт аажим суулаа. Хэл ихэлж ам нээв. Джон Торнтон хус модны тайрцыг янцлан сүхний ишхийж суув. Тэрээр тавьсан асуултад ганц хоёр үгээр хариулж товч тодорхой зөвлөмж өгөн. Гэвч ийм хүмүүс хэлэн үг өгсөн зөвлөмжийг нь юр тоохгүй Юмэн чинээ бодохгүй гэдгийг мэдэж байв. Одоо мөсөөр явх нь туйлын аюултай гэсэн Жон Торнтоны болгоомжлully хэл эсэргүүцэж биднийг нааш харахад зам муу, найдваргүй, яваад хэрэггүй гэж амбулатан зөвлөцгөөд л байсан. Ядагтаа цагаан голч хурц дөнгөхгүй гэж хоочлоод муу ёролоод гэтэл бид ингээд хүрээд ирдэг байч гэж бахан хансан янзтай явжлэн хэлв. Таанарт зөв зөвлөмж өгчээ, мөдхөн цүн төрн. Өдий тусан тэнэгл мөсөн замаар явах гэж мохорлон зүтгэнтэй. Гэхдээ тэм хүмүүс дандаа адстай явдаг юм билэ. Шоот хэлэхэд би л хувтаа Аляскийн хойгийн бүхэлтний төлөөч азаа туршихгүй дэ гэж Жон Торнтон сүргүүлэв. Угүй юр та тэнийг бишлэдэ гэж хэл дургuitснэ. Харин бид яаж хийгээд доосон очих байлгүйгээд ташуур агаар тэргэлдүүлж, Биг босс ца босцоо урагшаа гэж хашгирлаа. Тэник хүмүүсийг тэник явдал үлдхээс нь аврын хамгаалах гэж оролдоод нэмэргүй гэдгийг гэд Торнтон сайн мэддэг учраас тэднийг тоож өндийч харсангүй, ажлаа хийсээр суув. Тэгээт ч хоёр гурван тэник зөрүүд хүн цааш харлаа гэд Энэ отом хорвот байдал ямар өөрчлөгдөх биштэй гэтэл ноход хашигрын занлхийлхийг үл хайхан хэвцээр байна. Тэд зөвхөн зодуулж занцуулж байжл сая нэг босч чадхаар тэм байдалд аль хэдийнэ хүрсэн байла. Хэл ташуура агаар тэргэлдүүлж нохтыг хайр найргүй нудна. Жон Торнтон шүд зум бийе барина. Хамгийн түрүүнд сойлекс арай чарай үндив. Дараа нь тик жо хоёр өвдсөн дөө гангриналтэн босов. Пайк хамг хүчээр шавхан босхийг оролдож урд хоёр хөл дээрээ үндийснээр бийе даалгүй аачв. Тэгээд гуравдах удаа сая үндэж хөл дээрээ тогтов. Харин Бек гангнаж гасалсангүй, хөдөлгөөнгүй хөвцээр байла. Ташуурын сур бийнт нь хитэнтэй халууургуулн буусан боловч эсэргүүц ширхирсэнгүй. Торнтон үг хэлэх гэж завдсана дуугарсангүй. Төүний нүдэнд нөлөмсгүүлэгнэн, Бекийг хэл ташуурдан нүцсээр байла. Торнтон босож байх суух газар олд ядан хойш ураг шалхан. Бек анхууда захирагтахаас татгалцсанд хэлийн уур чаджээ. Ташуура газар шидээд гартаа бороохоо авч Бекийг цохиж гарлаа. Бэг боссонгүй. Тэр бусад нохон адил бүх хүч тэнхээгээ шавхан байж босч чадах байсан хэдий ч зориуд хөвцөр байла. Амдан буй өхлийн аюулыг зөв бэлгээрэ мэдэрчээ. Хөлгөө эргөөд мацан гарах үед өхөл хаяанд ирсэн юм шиг нэг л жигтэй сэтгэгдэл гэнэт төрж санаанаас нь гарахгүй зовоогод байв. Өдөржинг хөлд орно нэмгэн мэс бемблзэн нарталцаж ирсэн нь одоо хөөж туугаад байгаа тэр замд энүүхэн дөхлийн аюул амдан буйг тэр лавтай мэдэрсэн юм шиг байла. Тэгээд боссонгүй. Хоч тинхэн тартагта тулж борохооны цохлотыг бага үл мэдэрнэ. Амьдрын хиймор золбоо, гал цогн бүхэн унтрах мөч нь ирсэн бит хаажээ. Бүх бие нь багадан суларч захирагдха болов. Цохлотыг мэдэрхээ болж өөрийг нь хайр найргу занчиж байгааг бүр түр ойлгож байгаач өөрийг нь биш өрөөлийг л нөтөж байгаа юм шиг санагдна. Джон Торнтон тисссэнгүй, гинт таратан амтан архирах шиг аимшигтай хашгираад борохоо далааж байгаа хүн рүү дайрав. Цавчэгдэн унаж байгаа модон дээр дарулах мэд хэл хидэргэ саван оноо. Мерседис бүсгүй уулга алдан ойрлов. Чарлз нөгөөл гонёгт харцаараа энэ бүгдийг мэлрэн, нөлөмсөн арчхачаа болон суун босох гээд биеэ даахгүй байлаа. Жон Торнтон тайвшруухийн кичэн бэкийг ширтэн зөгсөн, уур нь батарснаас үг дуурч үл чадна. Сая ам нээж, энэ нохой дахин гар хурвл би чамайг дорчин цааш харуулчихын шүү гэж занал хийлэв. Хэл үндийн босож амнаас нь шүүрэх цусыг арчинга. Наадах чинь миний нохой эндээс зайлсхийх тийг үл чамайг нам буутчихын шүү. Бид ямар ч байсан доосон яваа гэж давчлав. Гэвч Бэкиг торонтон халхлан зогсоод зайлэн холдохыг хүссэнгүй. Хэл бүснээсээ анчны урт хутгаа шүүрэн авав. Мерседис нэг чарлаж, нэг үйлэн хөөрч, яг л галзуурсан юм шиг болцхов. Торонтон сүхний ишээр хилийн гарыг огцом аnumOfчтой цохиж хутгийг алдуулав. Хэл хутга авах гэж бүхийсэн боловч гараа ахин цохиулаад ухрав. Торонтон хутгийг гадраас авч Бэкийн хитрэг огтлон таслав. Хилийн ямаан амог дарагдав. Тэгээд ч ухаан тавьсан дүүгээ ганханд айхад тушин авав. Бэк мөдхөн амьсгаа хураан, одоо чарах чирч ямар ч чадах биш гэж хэл бодоод энэ жигтэй нөхөртэй зууралдаад нэмргүй гэж шийдэв. Хэдэн минутын дараа гэхэд хөлсгөө эргээр уруутан бууж мөсөн замд оров. Холдох чаргануудын чахрааг бэк сонсож толгоогоо үндийлгэж араас нь харна. Төвний байранд байк хамгийн голд нь Solex төвний хажууд жотик 2 явна. Ноход догонтсон урагшлал нь Mercedes бүсгүй чарганд ачаан дээр цомцоод төв суужээ. Хэл хөлдлөгөөний өмн урт цаваа годолцуулан алхна. Чарльз хөлдлөгөөний ард дуудуугүй явна. Тэдний араас ширтэн харсаар бэк хоцров. Торонтоон түүний дэргэд өвдөглөн сууж, бахим чанга гараараа түүний бигийг болгоомжтой бадлан ясны хугарсан эсгийг үзэв. Тэгээд нохоо дэндүү их зодор, нүдөр үзэж өлсснөөсө болон турж ицснэг мэдлээ. Энэ зуур хөлдлөгөө дөрмний хагас бэр хилтэй холтжээ. Хүн нохоо хоёр мөсөн замаар гулсан яваа хөлдлөгөөр харцалгалгүй ширтэн. Генед чарганууд араара дээш боссноо нүхэнд ойчх шиг далдарч урд цаваа агаард хоцолзов. Mercedes бүсгүйн чарлах сонсогдов. Чарльз зэрэгж иргэн зүг гүйсэн боловч хөл дөр нь мэс цөмөрлөө. Хүмүүс ноход цумживжээ. Тэдний явж байсан газар хар цус алцилцэж үзэгдэж мөсөн зам орguy алга болжээ. John Thornton Beck 2 биеийнхээ нуд уруу ширт нь хөөх юмдээ гэж John Thornton-ыг хэлэхэд Beck харууд нь гарыг нь долов. 6 дугаар бүлэг. Хүнд хайртай хөвөр байлаа. Сард, байч, кэч, орход, давачих, гацаруру, агад, болход, бүр 12 дугаар сард Жон Торнтоныг хөлөө хөлдөөхд нөхтөн түүнийг буудалсан газараа 50 байж эдгэр гэж амжиргаанд хэрэгтэй бүх зүйлийг бэлтгэж орхиод доосон хотод аваачих гоолын бэлтгэх газар руу ал өгсөн явцгаажээ. Нохойг аврах тэр үедэ Торнтон баг ханд догонцож байсан агаад өрн дулаан цаг болоход өвчн нь бүр эдгэржээ. Биг хаврын urt өдр голын эрэг дээр ус үйлцэн урсыхыг харж шувуутын жигэн шуулганалтхийг чагна тайван хевтэн бийн аажим тэнхрэн 3000 м байр алсын замыг туусны дараа Ийхүү таваара амрах юутай сайхан шарах соргөн, арийн идгэрч булчин шү름сэн чангарч, овоо таргалж зүс цараа орох бүр бэкулам залхуурах болов. Биг төдийгүй торонтон бас скид нэг ноход цум доосон hot очих салчтыг хүлээж хийх ажилгүй зүгээр л байцгаав. Ирланд нутгийн сетер үлдрийн бInputChange битэ скид гэчи бэкэд dorхноо дасав. Ядарч цүдэрсэн бэкэд түүний инхрийлэл халамжийг эсргүцэх тэнхэлч байсангүй. Скид төвчин шарахыг ангааж эмчлэх ойдстай нохоо ажээ. Тэрэр муур цулцгнууда инхрилийн 7-ргийн адил бэкийн шарыг 7 жимчлэн. Скит төглөө бүр бэкийн хоолоо идэж дуусхыг хүлээж байгаад сайн дураар авсан үүргээ баяртай гүйцтгэнэ. Нэг мэдхнээ торонтонд бэг тасчсан шигэ түүний анхаарал халамжинд бас тасчихв. Мөрдөгч нохой шотланд тайр нохой хоёроос төрсөн эрлииз нэг нохой бэкед нөхөрсөг хийж скиттэй гарцуулахад арай даруу хандна. Хөвжөлтэй нүдтэй, сайхан сэтгэлтэй лакс том биетэ хар үстэй нохой ажээ. Энэ хот өөртнө татархаж эзэнтэй дургуйцахгүй байгаад бэк гайхна. Торонтоны цусрахыг сайхан сэтгэл, найрсаг зан аашиг тед хуулан авсан мэт санагдна. Бэкийн биеийн байдлыг сайжрахын хэрээр түүнийг хоёр нохоо шугаант ноцол донд оролцуулдаг болж торонтон ч тэсэж чадалгүй тэдэнтэй нийлж хамт хөвгйдэнэ. Бэк нэг мэдхнээ биеэн сайжран тэнхэрч шин амьдралтаа золгов. Амьдралдаа анх удаа шинхэн халамж багддаггүй инхрийлэл гэдгийг амсаж баярлна. Тэрээр Санта Кларын нарлаг хөндөйд Мейлер шүүгчинд байхтаач ийм гүн хайрыг хүртэж байгаагүй билээ. Ант хамт явж хээр талар дагуулan хамт цугаалдаг байсан шүүгчийн хөгүүдтэй найзархаг бэдхэн ачнартай нь хүндэтгэж өнгөөсөн байдалтай гарцдаг. Шүүгчтэй бол нэр төрөө хичээсэн нөхөрсөг харъцатай байжээ. Гэтэл Жон Торнтон төвний сэтгэлийн ухад хав дараастай байсан хүнийг ухаан жолоогүй эргэлт буцалтгүй хайрлах шин хайрыг нь сэргээжээ. Торнтон Юуни өмнө амийг нь аварснаар Бэйкин эрхэм хүндэтгэлийг хүлээжээ. Эн хүн нохотой жинхэнэ эдсний ёсоор чин сэтгэлээсээ хүндэтгэн харцсан. Зарим хүн ашиг хонжоог ол уртл болгоно нохог анхаарч халамжилдаг бол торонтон ямар ч чадхаг хар санаагүй. Эцэг хүн хөөхтэй хайрлан инхрийлдэг шиг нохог мөн тэгж халамжлан асран. Түүнээс гадна нохтоо илгэсэг дотн үгээр дандаа баярлуулж, тедэнтэ уддатл элтөвийг ярилцэн хөөрнөн. Тiin тоглом чоглоом яриа хоорондөө өөрөөч нохтоосоо дутуугүй баярлна. Бейкийн толгойг торонтон хоёр гараараа барьж духантон тухайн наалдуулан хоёр тийшэн савчулах дуртай хагаад ингээд те давтан хилэх хэлдэв хачин хочиг нь бек инхриллийн үгсгэж хүлэн авна хараал зүхэл дүүрэн энхүү ширүүн дэнхрилэлд бек тасж үргэлж баярлж хөөрөх бөгөөд торонтон толгойн сэгсрэн хөдлөхөд цээжинд нь баяр талархал багтж ядна тэгээд торонторныг холтоход хилээ унжуулан инээмсэглэж дорой хараан девцэх хагаад ямарч сайхан үгээр илэрхийлж боломгүй хүндэтгэл хайр хартанд нь хоторно Жон Торнтон өөрийн гин нүд цавчилгүй ширтэн зогсоо Бэкийг харж "Тэнгэр минь энэ ноход хүнээс тутах юм аа лг үнэхээр чин үнэн чанд юм аа ярьж чадддаггүй нь л даанч харамсалтай юм даа" гэж бодно. Эзэнтэй Бэк хайр талхархлаа илэрхийлэхдээ зариндаа хөтрүүлчихэн Торнтоны гарыг шүднийхээ оруудтал арилахаргүй чанга хацчихна. Гэвч тэм тоглом чогломыг өөрийнх нь хараал зүгэл дүүрэн инхрийлллийг нь баясн хулэн авдаг шиг тэм инхрийлэл гээж Торнтон үзэн. Эзний гисэн хайраа Бэк зариндаа дувдуугуй илэрхийлэх нь сорин Торонтон өөртөө тоглон надаж, сэксчин, эсвэл ярьж хөөрхд сэтгэл нь баяслаар дүүрх хийгээд, гэхдээ түүний анхаарал инхрийлэлд их хүртэх гэж юр оролдохгүй. Хэрэг скит хичи Торонтоны гарт хоншороо шургуулна, өөрийг нь нөхөрдөн илтлэн хамраа урж, нэг эзэндэ наалдан том толгоогаа өвдөг дээр нь тавьж инхрийлэл хүртдэг бол бэк шал өөр хайр хүндэтгэлээ тэгж улан цайм илэрхийлэхгүй. Тэрбэр Торонтоны дэргэд царайг нь дүд цавчилгүй шүртэж, түүнийг судалж буй айтай хідэнч цагаар гарч залхууралгүй хөвтнө. Бек хидснийхээ царайны агшин зурын хурцлөлтигч туйлын анхааралтай ажиглан, заримдаа зайдуухан хөвтөж, хажуугаас нь араас нь хөдөлгөөний бүрийг нь алсаас ширтэн. Хүн нохоо ийнхүү дотн нөхрөлж торонтон өөрийг нь бег ширтэн буйг мэдэрч, эргэн харж өөдөөс нь дуудуугүй харна. Тэнгэхтэй хүн нохоо хар бие бинийхээ хацанд өөрсдгийг нь эзэмдсэн нэгэн сэтгэлийг уншна. Бек хөвхөлийн аюулаас аврагдсны дараа торонтоныг удаттал холтоход сэтгэл нь тавгүй болдог байв. Торонтоныг майхнаас гарч элдв ажлт төрөл амжуулаад буцаж орох хүртэл бэк салахгүй дагна. Бэк оморд нутагт ирээд энд банкны эзэн гэж юр байдаггүй, гэ, олон тат солигдтгийг мэдэх туул эхлээд 페ро дараа нь шотлонд хүн игнэх талх болсон шиг торонтон бас явчихвээ гэхээс ямагт ажимээн. Тэрч байтугаа шүн хардарж зүүтлэн сэрж, шөнийн чихэн хүйтэнд дулан хөвтрээсэ босож гадагшаа гарч майхны дэргэд очиж эдснийхээ амцгалж байгааг удаттал чагнан зогсон. Жон Торнтоныг кэсэн харин Бекэд ухтасаа ойжчих нөлөө үзүүлэх ёстой байтал умард нутагт ирээд сэрсэн зэрлэг огмгийнх нь зан авир ариусанггүй. Хүний гал голомтыг дагснаас гардаг чин үнэнч чанар Бекэд шингэстэй авч зэрлэг аратны тогшрол хар санаа түнд байсаар байхаж гоо. Бек нь өрн дулаан өмнөд нутгийн олон ууйн хүний гараар орсон нохой биш харин Жон Торнтоны төүдэг галроо балар битүү ойгоос ирсэн эртний зэрлэг аратны удан байлаа. Тэрээр Жон Торонтонд ихэд тасссан тул түүнёс идэх зүйлийг хулгайлж зүрхлэхгүй мөрдөө бусад хүний юмыг сэтгэл зовоохгүй хулгайлна. Тэгэхдээ араатны арга залаар ямар ч хийтгэлд өртөхгүй байж чадахыг яав. Түүний бие хөншоорт олон тулалдаанд оролцсны сорвд цоонгүй агаад одоо ноходтой тулалдахдаа өрдийн хааса бүр илүү догшин ширвэн самба зал гаргадаг болжээ. Скет 1 2 бол номхон дөлгөөнт зантай түүнёс гадна Торонтоны ноход ухраас л бэгтэд нэг хэмэлдэггүй байлаа. Харин оор ямарч үлдрийн ямарч хүч тэнхээтэй нохой бай, бэкэд даруй захирагдах ёстой. Эс тэгвэл аюултай дайсантай үхгсэхээ үзэх цусд туллдаанд гарцаагүй хүрдэг байла. Бэг борохоо соёоны хуулийг ягштал ойлгосон хийгээд хизээч хэнийг ч өгшүүлдэггүй. Өрсөлдөгчөө гарцаагүй дийлж устгахын тулд ухрах нээх гэдгийг юр мэдхгүй ажээ. Энэ хатуу сургамжийг шпиц цагдаагийн болон шуудан зөөгч зодонч нохоос баттай мэдэж авчээ. Бэг туллдаанд нэг бол ялан дийлэн эсвэл шившигтээгэр ялагдна дайсна өрөвдөх нь сул доройгийн шинж гэж үзэн балар цагийн зэрлэг араатнууд өрөвдөх инэрх гэтгийг огт мэдхгүй тэм сэтгэлийг аймаха хулцгырын шинж гэж тооцдог ажгүй өрөвдөн хайрлах сэтгэлдээ ганц удаа дийлтлээ гэхэд тэр нь засаршгүй алдаа болж гарцаагүй өхөлд хүргэн нэг бол дайсна устгах нь эсвэл өөрөө амь алдна нэг бол амтрахын зооглолн эсвэл өөрөө тасцчуулан идүүлнэ гэсэн зэрлэг араатны хөдөлшгүй хойл би Энэхүү өн өртнөөс уламжлагдсан хатуу хойд бэк цахиргад нь бэк бол одоо амьдрч байгаа цаг уу өнөөгийн амьдралаас дэндүү ахажэ Төвөнд өнгөрсөн идүүгээ нэгдэж өнгөрсөн идүүгээ үеийн дуу хоолой мөнхийн хүчит хэмнэл мэт ээлжлэн солигдох хагаад энэ нь жилийн дөрвөн үеэрл би бийнэ генет тогцом өөрчлөж байгаатай зүурлэмэжэ Жон Торонтоны дэргэд төүдгийн хажууд хөвтөж байгаа утган саглагар үсттэй цагаан соёотой хинхэр цээжтэй ноход хүний гарт тутуу сургагцсан авч зэрлэг ногтийн мөн чанар хослон шингэжэ Эн мөн чанарын түн дууламч тод илэрч санаа ботлигн залан чиглүүлж идэж байгаа махийн улам амтчууж ууж байгаа усыг нь ховдоглон залгуулж сонсож байгаа зүйлийнх нь учрыг ойлголч харлан буй балар битвэн амьдрлийн шуугаа чимээний учрыг тайлбарлан ухааруулна тэрчлэн бодол тэмүүллийн захирч ямар хэрэг үйлдэхийг нь зааж унтаж байхтан зэрэгцэн хөвтөж зүуд нойрнд нь үзэгдэн шал өөр амьдрлийн дуудлага бэкийг зовоож хүмүүс тэдний аж төрөл өдр өнгөрөх бүр анхааралласна улам аслан холдно Бадар битүү ойнгүнэс учир нь үүл ойлгогдох тэгсэн хэрнээ туйлын дотон танил дуудлага бэкет сонсогдож чагнах бүрийд энэ узалцсан байгаа төдгөөс зугатаж ширэнг дотор далдарч аз хол давхин одох хязгааргүй хүсэл төрж яахаа мэдхгүй болตก боллоо. Биг хааша ямар зорилоор давхэх бiläэ гэж юр бодцсонгүй. Төвд туйлын дотон сайх туудлагийг эсэргүүцэх тэнхэл алгажээ. Биг ногоон хучлаг битүүн нөмрсөн ойд орж хэнийчмүр өрдөн гараагүй газраар өөрөөч ухраа олохгүй давхсаар гэнэт Джон Торнтоныг санаж буцан ирдэг байв. Хавцху Жон Торнтомл түүнийг тогтоон барьж байла. Бусад хүн бэйкийн ховт байхгүйтэй адил. Замд таарлцсан аялагчд зариндаа түүнийг магтан шагшихад бэйк ховт хайхрахгүй агаад хэн нэгэн шохоорхон битэн гар хүрэхэд шууд босон холдно. Торнтоны анд ганс бит хоёрыг удаттал хүлээлгэсэн салаар ирэхэд бэйк анханда тэднийг юр анзаарахгүй байсан хийгээд дараа нь Торнтон тэдэнд дотн хандаж байгааг ажиглаж саял тэдний байгааг нь найрсаг харцааг нь хишиг хайрлаж буй атайк хүлцэнгүй төвчдөг болов. Ганс Пит 2 Жон Торнтоны адил сайхан сэтгэлтэй дүлгөөн тайван хурцгараатай гадаа гандаж хөдөө хөөрч сурсан хүмүүс ааж тэд доосон хот очхоос бүр өмнө мод бэлтгэж хураасан газрын тэнд хүчтэй шивн урсгалтай гол цаал тавих үед Бэкиг сайн таньж мэджээ Гэхдээ нэг скит хоёрыг өөрсөдөө дасгасан шигэ түүнийг дасгаж чадсангүй харин Жон Торнтонд бол улам илүү дасжээ Зуны цагаар байнга нүдлэлэх үед Норунда ачаа техникий бэг ганцхан торонтондол зөвшөөрөх хийгээд түүний хэлсэн тушаасан бүхнийг үг дуугүй биелүүлнэ. Нэгэн удаа тэд салаар авчирсан модод зарж хүнсний нөөцөөс хэлбэд доосон хотоос танан голын их өгсөж явж байх замд тэр хэрэг болжээ. Айнчид яролдон чулуун талбай харагдах 300 фут их царцал дээр хадан байц дээр хоноглохоор буудлалжээ. Жон Торонтон хадан байцны захад бэг хажууд нь сууж байв. Торонтонд жигтэй бодол төрж ганс пид хоёрт хандаж дүрскүйтэй үзийг зүгүүлээд Би кусреэт гэж баруун гараараа их цадны ёол руу заан тушав. Тэгээд хормын дараа бэкийг твэрэн зурч байцан ирмэг дээр тогтоон барьв. Ганс пит хоёр тусалж байж хоёуланг нь аюулгүй газар холдууллаа. Бүгд тайвшрун сана алдц гахаад пит хамгийн түрүүнд амнэж энэ ч өстө юр бусын юмаа гэж хэллээ. Торнтон толгоос ихсэрч үгүдээ доглох хэрэг гэхдээ а임чхтаа гэдгийг таанарт хэлчихий. Энэ хавийн үнэнч цангас би зариндаа айх юм гээв. Олон шоу оний дэрэгдгээд фидбек уруу толгоогоороо зааж чамд гар хүрэх хүн нь би л болохгүй юмсан гэж айсан байдалтай өгүүлжээ. Бичгэсэн мөн адил бурхны нэрээр амдгаалигэж ганц түүнийг дэмжив. Тэр жил фит үнэн үүг хэлснэг нотлсон явдал серкл хотод болжээ. Хар санаатай дураараа ажилдаг хар бартон химээх хүн цайны газар нутгийн заншилтай танилцаж амжаагүй нэгэн хүнтэй хэрэлдэж зодолдоход хоронтон тусч сэтгэлдээ хөтлөгдөн тэднийг салгахаар оролджээ. Бек болон дүрдийн хор оро ур цавраа дэрлэн хөвтөж эдснээ нүд залгахгүй ширтэн бартан гар далааж бүх хүчээрэ торонтоныг цохов. Торонтон арагш савж, лангууны хашлагаас барж хөл дээрээ арай ядан тогтов. Цайны газар байсан бүх хүн энэ акшинд нохойны хуцалтч биш, архиралтч биш, харин зэрлэг араатны хурхурхийг сонсож хертхийн айжэ. Бек нүд ирмхийн зуур агаарц сононд дүүлж бартоны хоолоор руу дайрав. Бартан зөнгөөрө гараараа хоолоого хамгаалж эмхэлтрв. Бек түүнийг чантер унган дарж, гарт нь шивтсэн соёогоо суулж, хоолойноос нь зурхийг дахин завдав. Энэ удаа бартон оновчтой хамгаалж чадсангүй. Бек хүзүүнээс нь 100 хүмүүс ухсгиж, нохоо хамжин холдуулав. Эмч бартоны хүзүү гараас гожих цусыг тогтон боож байхад Бек амжигтээ архирн тэднийг тойрч бартны руу дайрхий хитэнтэй завдсан боловч борохотой тулгрын буцав. Газар дээр нь болсон алтны эрилцлийн хурлаас нохоо хэдсний хамгаалал нууцтай гисэн шалтгаанаар бекийг зөвтгөв. Эн явдлын дараа Бэйкин алдар цоо Алискийн хагас сарлын бүх тосгон суурингаар түгэн тархав. Мөн тэр жилийн намр Бэк хогтийн өөр байталд эдснээ бас нэг аварчээ. 3:40-тх бэр химэх голын нэгэн аюултай гармаар урт нарийнхан заваа нөгөө эргэт гаргах хэрэгтэй байлаа. Ганс Пит хоёр эрэг дагуу явж модон дуйж тогтосон олсыг датж замын хурдыг сааруулна. Торонтон урт цаваагаар завийг залж нөгөө хоёртой хашгирч чухам яахыг заана. Бэк хэрэг дагуу завны харалдаа сандран гуйж эдснээ хар цагаалгүй ширтэн Ал руу түрн горсон иргэн тэндэх уснаас ярддсан хэсэг хадруу завь ойртон ирэхэд ганс олсыг судлан тавьж торонтооныг урт цаваагаар олын дунд хэсэг руу завь залах зур гартаа олсны нэг үзүүрийг барьсан чигээрэ эрэгдэг үгүйж завь хатыг тойрон өнгөрөнгүүт татхаар бэлэн болгов завь хатыг тойрон гаруутаа хүчтэй дурсгалд дийлдэнд ирчээрэ дайвлцсан хурдлахад ганс хуртыг сааруулах зорилгоор олсыг татсан боловч хэт огцом угзрчээ завь огцом огцралтад хажуултан хөмөрч торонтон уснанд толбрын очиж Ямар ч усчны гарч дийлэмгүй хүчтэй дурсгалд дийлдэнг урсав. Энэ мучит бэк гол руу өсрөн орж, хөөсрөн ирчилсэн усаар 360 гал сэлж ийдснэ гүйцж, Торонтоныг сүулнээсн шүүрэн атгамгц эргэн зүг хамаг хүчээ гарган самардав. Хүчтэй дурсгалыг сөрөн сэлэх тойлын хяззуу учир аажуухан урагшилж байла. Асар том давлга мэт уусан дотороос ёрдойсэн хатыг хүчтэй дурсгал шавгуурдан нүдэн. Хармын ойролцоо усны эргүүлэг морилцон харагдаж, Торонтон эрг хүртэл сэлж амжихгүй нь тодорхой болов. Нэгэн хад мөргөж өөрний хад руу ирчээрэ шидэгдэн тэндээ тогттолгүй гуравдах уруунд шидэгдлээ. Тэгээд бэкийн сүлийг тавьж хадны халтрамтхаа үзүүрийг хоёр гараараа тэмэрч усны хүчэт шуугаан дундуур бэкяв цаашаа яв гэж хашгирав. Бэк усны урсгалд дийлдэж сөрөн сэлэх гээд бүтсэнгүй. Эдснийхээ хашгирахыг сонсоод эцгийн удаан харах гэсэн айтаа уснаас толгоогоо өргөн цохиулгаж иргийн зүг дуулууртай сэлэв. Бейкийн тинхээ барагдж ус залгэн хахаж цацан тэр үед нь ганс пид 2 төөнийг уснаас татан гаргаж чадав. Хүчтэй дуурсгалд байн байн нөдвөлөх халтрам хатан дээр торнтон цаандаж 3-4 минутаас илүү тогтом байж чадахгүйг ганс пид 2 ойлгож байла. Тэд голийн дунд торнтооны тогтом байгаа хатнаас нилээд дээгүүр газар руу эрэг дагуугүйм очиж бейкиг олсоор хөдөлгөөнтэн цаад болохгүй. Хоолойг нь шахан боочхгүйгээр хүлээд уснанд тавьв. Бек урагш сунэн хөвн. Гэнгэт голийн гол хэсэг рүү орчхов Бек алда гаргасна. Хожимдож ухаарчээ, торонтон руу бараг дөхөж, хитгэн сэлэлтээр хурцгэр ойрхон очсноо, хүчит дурсгалд тоогдсон хажуугар нь өнгөрч гөв. Ганс сандарч олсыг огцрон татав. Гентийн огцон огцралтад бек самгардаж усанд живэн датраад ахин цохийсэнгүй. Ганс пит хоёр түүнийг л ирэгдээр татаж гаргахад тэр бараг амьсгаагүй байв. Тэр хоёр бекинг гидсэн дээр дарахад хамар амнаас нь ус хотгодон гарна. Хиймэл амьсгалж хийв. Бек өндий боссоноо бие даалгүй газар очв. Порнтоны хашгирхийг тэр бүдэг сонсож хэлсэн үгийг нь ойлгоогүй боловч даруй туслахгүй бол амь осолдох нь гэдгийг ойлгов. Эзнийхэн Дуу Бекэд цаг алгаан гүйдэлж ирсхийх мэт нөлөөлж ухсхийн босож эрэг дагуу тавхход ганс пит хоёр араас нь гуйн. Тэд Бек ах усруу орсон газар терэв. Ганс пит хоёр Бекийг ахин олсоор хүлэв. Бек усруу орж олын яг дунд хэсэг уруу чиглэн хөвнө. Бек гаргасан алдаага дахин давтдаггүй ажээ. Ганс олсны нэг зүврээс барьж аажмаажмаар сулруулна. Бек сэлсээр Торнтонтой баг зэрэгцэн ирээд түүний зүг хурдан галт тэрэг шиг тэмүүлэн зүтгэв. Торнтон нохоого нүд салгахгүй ширцээр хүчтэй дурсгалд товгдон өөрийгнө мөрөгөхд хоёр гараараа саглагар үстэй хүзүүнээс нь тэвэрн сүгдэв. Хан соосыг модны их биеийг тойруулан татна. Бек Торнтон хоёр усан дэвт живэн далдарч ус цалгин хахаж цацсан холын ёроолын чулуу модны тайр тас мөргөн бие бинийхээ дээр дор орон гарн тэмүүлсээр ирэгдэр гарч ирлээ. Торонтон сая ухаан орход олын урсгалаар эрэг дээр хаягдсан голын илгэрэ хүндэн дараад хөвтсчихсэн ганс пит хоёр норууг нь бадлан дарж байлаа. Юуны түрүүнд бэкит нүдэрэ ирэхэд тэрнээ өгсөн мэт хөдөлгөөнгүй хөвтөж, дэргэд нь нэг гасан хуцаж скит хоншоор анисте нүдийг нь долоож байгаа харагдав. Ухаан орсон торонтон бие хөндүүрлэхийг үл хайхран босож, бэкийн бийг бадлан үзэж хавиргана гэмтсэн болохыг мэдв. За тэгэхлээр бид энд үлдэх нэ гэж тэр зүрх харахгүй шийдвүртээ өгөөлөв. Бэй кимцэн хаврга эдгэрч явж чадах болтол нь тэд энд хэд хоног. Тэр жилийн өвөл Бэк Доосон хотод тийм их баатарлаг биш гэх нэ, гавья байгуулж алдарн улам цуураа тав. Авья байгуулсны начаар одоохондоо алтны ганц чирилчин хүрч чадаагүй байгаа ас бүгдүү цэг точох мөрөөдөл болсон аян хийхэд дутагдаад байсан тоног хэрэгслийг эцэст нь худалдан авав. Эльдорадо цайны газар ирчүүд хайртай нохто ам булалдан шагшин багтахас бүх юм эхэлжээ. Нэр алдран цуурацсан бэг хүмүүсийн яриа хооронд байболж торонтон хайртай нохойныхоо нэр төрийг шийдвүртэй өмөрнө. Хагас цагийн дараа ярилцэгчдийн нэг нь нохой 500 фунт хүнд ачаатай царгаыг гадраас хөндೀರ್үүлж тэрч байтугаа чирч чадна гэж саяргхад нөгөө нь миний нохой 600 фунт тачаа. Гурав дахь нь 700 фунт тачаа чирч чадддаг гэж би бинээ давх гэж маргалдна. Тэр юуч биш. Миний бэг 1000 фунт тачаатай царгаыг чирч чадна гэж Жон Торонтон санаандгүй ам алдчихв. Тэгэд тим ачааг ядаж 100 ярд хөдөлгөж дөнгөхүүдэ гэж нохоогоо 700 фунт ачаатай чарах чирч чадна гэж зүтгэд байсан алтны уурхаан эдсийн нэг Мэтьюсн түүнийг ятчлов. 100 км газрыг ч яаж ийгээд явж дөнгөх байлхүүдэ гэж Жон Торнтон тайван хэлэв. За тим байж гэж Мэтьюсн дуугарад бүгдд сонсогдохоор тэгж яасан ч чадахгүй гэдгийг ой батлаад 1000 доллараар мөрий тавьж байна гэд нутгийн хям шиг алтны эс бүхийгүүдийг лангун дээр шидэв. Нэгч хүн ам нээж дуугарсангүй Торнтоны хэлсэн үгийг Цүмэл димил өнгөрсөн хэрэг гэж боджээ. Торонтонд царай нь халуун өргөн улаахыг мэдэрч ийм үг яаж хэлчих чадваа гэж өөрөөч гайхан. Бик 1000 фунт тачааг чирч дөнгөх болов уу? Хагас тон гэсэн үгшүүдээ. Торонтон ийм тоо санаанд нь буухад цочирдон айлаа. Бикийн хүч чадалд итгэдэг. Ямар ч тачааг чирч чадна гэж бахархан боддог боловч шалган үзье гэж ганц чуда оролдоогүй ажээ. Тэгтэл одоо олон 10 хүн өөрийн тагдуугүй ширтэн юу гэж хэлхийг нь хүлээв. Ганц фит гурвуулаа мөнгө нийлүүлээдч 1000 доллар хөрөхгүй шүү дээ. Энэ үхэнд гадаа тус бүрэн 50 фунт чинтээ 20 шуудаа гурил ачсан чарах байжл байна. Одоо мөрийгөө үдсэнч болно гэж Мэтьюс энэ түүний хорийг малтав. Торонтонд юу гэж хэлхээ митэхгүй харуу дуугарсангүй. Уучраа олохгүй байгаа хүний дөрүү үзүүлж хүмүүсийг нүд гүйлгэн харна. Тэгээд эртний анд нутгийн баян Джим Тэгбрайн дээр харцан тусгад шууд төвд 1000-ыг зөөлүүлээш гэж шивгэнэн говь. Тегийгэж Джим Текбрайн дуртаяа зөвшөөрч лангун дээр Метиусны хүүдний хажууд алтны эстэй хүүдний шидэд Джон Чинний хавыг тэмц хүч тэнхээтэй гэдэгт итгэхгүй байлаач гисэн өгчгийгв. Эльдорадо цайны газар байсан бүх хүн онц сонирхолтой үзэр сонирхор гадагш гарв. Хүзэр тоглон улаарсан хүмүүсч зугаага орхиж бастаган гарлаа. Нэхи хувцтай хэдэн зуун хүн ачаатай чаргыг хагас тойрон хүрээлв. Мэннг конд хонд горил ачсан мэт усны чарга энд ирснээс хойш хоёр цаг гаруй нэг байранда байж халуун хүйтний хэмдүүрийн залт тэгээс доош чаран химиг заан чарганы гол суур дагтарчсан цасан чигдэн хөлдөжээ мөрийд хорхоото ус бэк чаргыг хөдөлгөж яасан ч чадахгүй гэж хашгиралдаж мөрийг хоёрыг харцах нь нэг байх ёстой гэж ам бардам зөвлөн тэгтэл чаргыг хөдөлгөх гэдгийг хэрхэн ойлгох хэсэг тухаа чигтэй асуудал гарав чарганы уулын мөсийг ховх цокон арилгаж гадраас хөндөрүүлснээ дараа л Бек чаргыг чирч хөдлөхнө гэж Торнтон тайлбарлал. Гэтэл Мэтьюс энэ сэргүүцэж бек чаргыг чирч байжл газар наалдаж хөлдсөн чарганы гуцуурыг хөндөрүүлэх ёстой гэж зүтгэв. Ихэнх хүм Мэтьюсийн саньлыг дэмжиж, мөрийг гурвийн харцах нэг болгох нь зүйтэй гэж шуугладна. Бикийг гавья байгуулч чадна гэж баттай итгэх хүн ганц ч гарсангүй. Торнтон эргэж буцхаргүй хязв байдалд орсон нь хүн бүхэнд тодорхой байлаа. Шуудаатай горил ачсан чарга цасан дээр зүрэм хөвцэн хөллөгөөр ихнэ 10 нохоог Торнтон харж зөргөн мо Мэтьюс мэгна хагартлаа баярлан хөөрч, мөрийг 3-ыг харцах нэг болголоо гэж хашгирч, би дахин мөнгөйг нэмлээ. Торонтон хоёулаа гар барьж батлч хуудаа гэв. Торонтоны царай зэтгэлийн зовоосон тгшүрэл арилж, элдвэв бодол тооцоог таагидж, тулалдааны ухаанаас бусдыг үл анхаардаг, бүтгэхгүй химээх санааг угусгсан цогж авах ха тодорно. Ханс Пит хоёрыг дуудаж, 3 бол мөнгөө нийлүүлэхэд дөнгөж 200 доллар болов. Сүлийн үйд тэдний ажил хэрэг бүтэнч муутай энэ 200 доллар одоо гар дээр нь бэлэн байгаа бүх хөрөнгөнг нь ажээ. Гэвч тэд энэ хідгэн долраа Мэтьюсны 600 долларын өдөөс эргэлцэж тэнглэцэлгүй тавьв. Мэтьюсны 10 нохоог хөлгөөнөөс суллаж орондоо ганц бэкиг оруулв. Эргэн тойрны хашигралдаан шуугаанд бэкиг сэтгэлэх өрч Джон Торонтоны төлөө маш чухал хэрэг заавчгүй бүтэх шаарлагтай юм байна гэдгийг зөв бэлгээрээ ухаарчээ. Хүмүүс мах шүлэн таарсан сайхан нохоог харж багтан шагширна. Бейхин хүч тэнхээ багтаж ядна. Түүний 150 фунт жин нь цуцсгүй хүч чадлын 150 фунт хааж гоо. Өтгөн саглаар ус нь торог мэт гялалцаж, сервэний ус нь тайван байхад нь азрагны дيليг санагдуулж хөдлөхтөн хүч тэнхээ идүүлснээс гэлтээ сортойн босож, усний сор болгонд хүч тэнхээ амтагдах мэт харагдана. Ханхар өргөн цээж, хүчит дурд хоёр хөл нь бий цоцтойн атаархам зөгцсөн агаад булчин шү름сэн зангиран төвөж. Хүмүүс төхөн ойртож булчинг нь барьж үзээд төмөр мэт хатууг нь шакшин Бэйкин эсрэг мори хоёрыг харзах нэг болон багсла. Ноён Тоун, таны нохой байгалийн гайхамшигтай сайхан бүтээгдэхүүн байна гэж эндхийн шин бойдчуулын нэг скүкүм бенча тэрүүхэндээ бувтнаж тэмцээний өмнө 800 доллар урдчилгаа болгон өгье. Ноён Тоун 800 доллар шүү. Яг одоо өгье. Чиний нохойг шууд авъя гэж шууд тулгахад. Торнтун толгой сэгсрэн татгалзаж бэк рүү очив. Хүүе бүгд толцоо. Тэмцээнь шудраг байх ёстой гэж Мэтьюс дургуйцэн. Эргэн тойрон нам гүм болж, мөри хоёрыг харцах нэг байх ёстой гэж хідэн хүний маргалтхал сонсогдно. Цугларсан бүх хүн Бэкииг хөлөгний гаргуун сайн нохоо гэж үзэх боловч тус бүрэн 50 фунт жинтэй 20 шуудаг хараад ганц ч хүн төрөвчөө хосолж зүрхэлсэнгүй. Торнтон сөхрөн сууж Бэкийн толгойг хоёр гараараа тэмэрч хазраа наав. Тэр өнөөдр нохоотойгоо заншсан ёсоор тоглож наадсангүй. Толгойг нь сэгсчин хөдөлгсөнгүй. Өкөрдөн хараад зүксэнгүй. Харин чахинт нь ямар нэгэн зүйль шивгэнэн. Бэкменчи Надад хайртай бол надад хайртай бол гэж химгэд бэк төвчээр алдаж яарснаас тэрүүхэндэ гангнав хүмүүс тэр хоёрыг гайхан ширтцгээн нэг л хачин жигтэй үзэгдэлээч торонтоныг өндий босход бэк шүдэрэ гарыг нь зууж хэсэг байснаа алгуур дургүй янзтай тавих нь эзэнтэй хайртай гэдгээ илэрхийлж буяачэ торонтон арагш нилээд холдож за бэк гэж дуугарв бэк хөлөгөний хитрэг татаад дараа нь хідэн юмх хертэй суллов энэ нь түүний сурсан арга ажээ эргэн тойрны нам гумиг өвдөж Урагшаа гих торонтоны дуу тод огцом хадав. Бик баруун тийш бүхийж хитрэг гинт тогцом чангааснаа дороо зогсчихв. Чарганы ачаа чичирч чарганы голсуур дор мөс таснис дуугарв. Ахад гих торонтон хашиграв. Бикийн уда зүүн тал руу чангаав. Таснис химээх туу улам жангарч чарга ганхаж чарганы голсуур хажуу тийш хитэн янх хөдлөв. Ийхүү дагтарчсан цасанд чарганы голсуурыг хав барьж хөлдсөн мөс хагарчээ. Хүмүүс амьсга хараа бил гайхан ширтцгэн. Одоо урагшаа Торонтоны тушаал гар буугаар буудаж өгсөн гарааны дохио мэт болж бэк хитрэйг байдгаараа чангаан урагш тэмүүлнэ. Төвний бүх биен жангарч булчин шү름сэн төвөөжээ. Тэрээр хинхтэг цээжээрээ газар шүргэм алдаж толгоогоо сунгаж савра дагтарчсан цасан чигтгэн урагш тэмүүлнэ. Чаргаганхан чичирч хөдлөв. Бэк хинийг хөл гинэт талирахад нэгэн хүн уулаг алдав. Гэвч чарга зогссонгүй хөдөлсөөр эхлээд хагас янх дараа нь янх дараа нь хоёр янх урагшлав. Чарга хөдөлсөөр хурдаа авмагц бэк дажгүй чирэн явна. Хэдхэн хормын өмнө амсгаа даран байсан хүмүүс сайн сэтгэл тэнийч санаа алдцгаав. Торонтонд чарганы араас Беккет хандан тасалдан хөвжөлтэй хашаран гуйв. 100 ярд газрын хэмжээнд тэмдэглэж хураасан мод руу Бэкийг хурч ирэхэд хүмүүс баярлалтан уухалан хашагралтан. Бэкийг хураасан модыг өнгөрч Торонтоны тушаалаар сайн зогсоход хүмүүс уламж чанга оргилтолч малгай бэллигээ дэл шийдэн Мэтьюс энж шагширч хашигрын. Хүмүүс сэтгэлнээ хөөрсөндөө болоод дэрэгдэн зогсох таних танихгүй хүмүүсийн гарыг харилцсан чанга чанга атган. Вэкиг өмнө Торнтон өвдөглөн сууч, духантон туха нааж сэгсрэн ганхуулна. Тэр хоёрыг хүмүүс тойрон шавна. Торнтон дохоогоо инхрийлэн өрөвдөн удтал хараана. Ноёнтон гайхамшигтай явлал, нүдэрээ хараагүй бол итгэхгүй байсандаа гэж баян Эскукын бенча бовтнож, "Ноёнтон би танд 1000 доллар өгье. Эсвэл 1200 авхуу" гэж говь. Торнтон сая босход хоёрыг хацрыг нь даган нөлөмс бөмбөрн байга харагдана. Тэр нөлөмсөнд нуухыгч оролцсонгүй. "Угүй ноёнтон угүй, хэдийч авахгүй" Тоонтон та чүтгэр жолом руугаа тэмэл. Би ийм л зөвлөлгөө танд өгмөр байна гэж Торнтон Баян Скукун бенчат хэлэв. Бэкиг гараас нь хацаад Торнтон түүнийг ахин 60 чэн гаргуулна. Учрыг ойлгосон хүмүүс цум тэдний нөхөрсөг чин сэтгэлийн яриа хооронд сад болохгүй гэсэн шиг холдов. 7-р дугаар бүлэг цусан төрлийн дуудлахад захирагдав. Бэк 5хан минутын дотор Джон Торнтонд 1600 доллар олж өгчээ. Эцнэн хамаг ур ширээ дарж анд нөхөдтэйгээ умард зүг домогогн энэ нутгийн түүхэдл хуучирсан хав дараастай алтны орд ирж олох аянд гарав. Тэр цуутай алтны ордны ирэлт олон хүн явсан боловч цөөнгөтэн. Аз таарч зорсон газраа хүрсэн боловч бараг бүгд буцаж ирээгүй ажээ. Тэрхүү үлгэрийн баян алтны ордтой олон эмгэнэлт явдал холбоотой агаад тэр ордодоо орд хэн нуцаа хадгалсан хэвээр байгаа юм. Тэрхүү алтны ордыг хэн анх нээсэнийг мэдэх хүн ганц ч байхгүй. Энэ тухайн эрт дээр үеэс Өнөө күртэл уламжлагдсан ирсэн домогтч дурсдаггүй. Тэрхүү алтны ордын буйрн дээр эрт цагийн өвдөрхийн овоохоо бий гэж л ярьцгаав. Алтны зарим эрэлчин амсхаа хураахын өмнө тэр овоохоо харсан, алтны ордыг олсон гэж батлан тангаргалж, үннийг нотолж, уморд нутагт орд өмнө үзэгдэггүй цус шижир алт харуулдаг байжээ. Гэвч их тунх байгаа хүмүүсийн дотор тэрхүү үнэт цангаас хишиг хүрсэн хүн ганц ч үгүй. Өгсөн хүн харсан зүйлээ мэдсэн хүмүүс хэлж чадахгүй шүү дээ. Джон Торнтон, ганц фит 3 Бекэс гадна зугаа нохой хүлөглөж урд нь нэгч хүн ганцч нохой хурч мөрөө үлдээж байгаагүй газар очих их зорилыг өвөртлөн огт мэдхгүй замаар умард зүгийг зорив. Тэд юкон гол өгсөж 700 бэр явж дараа нь зүүн тийш эргэж Стьюарт голор дайрч Мэо Маккивишин голыг гаталж аяллаа цааш үргэлжлүүлж Стьюарт гол нарисар гоرخ болж хувирсан. Энэ тэм нотги хүнчэн зүсэг уусын нууны өндөр өндөр хад тасхыг ороосон газард хүрчээ. Жон Торнтон түүнтэй хамт явгчдад нь байглаас их их гордж чаардахгүй агаад аглых зэлүүд нутгаас ерөө ааж имэхгүй ажээ. Ацга давсавч буу өрөөд балар ойруу орж удаттал хийсэн явна. Нутгийн индиан хүмүүс шиг өлчр амдирч хаашаач яарч тэмдэггүй ан хийж хооллно. Замд нь ангийн шувуу таарахгүй бол индиан хүн шиг тайван байж ангийн шувуутай зөлгөн гэсэн бат найдвар өвөртлөн алхна. Тэд умарт нутгаар хийж байгаа хугацаагүй их аянд бэлтгэхдээ ан хийж хоолно гэж тооцолж зөвхөн тоног хэрэгсэл Боо цэвсэг сум авч гарчээ. Аан агнах загас барьж огт мэдхгүй нутгаар дураараа зугаалж хрен тэнүүчилж байгаа энэ амдрал нь бекийн сэтгэлд нийцэхэ. Тэд хэд хоног зогсолтгүй явж дараа нь хаа нэгтээ буудлаж бас хэдэн долоо хоногоор суурын байв. Тим үед ноход хийх юмгүй цаг нөхцөө харгалж ядан байхад эцэст нь энд тэндгүй хөлдөө газар сэтчин ухаж хөрсний дээжийг авч альт байга эсхийг үзэж төвдгийн дэргэд ховоон дуган шүүн. Тэд зам зуур ангийн шувууд таарлцсан ам амжилттай босноос шалтгаалan заримдаа ихэд өсөж, заримдаа цадллаа холлно. Зум боолоход хүмүүс ачаа тэгэнсэн доховт салаар олон нуур гол гаталж, модны гол ухаж хонхойхон хийсэн хэврэхэн бInputChange завар, үл мэдэх олон голыг өсөж, уруудан аяаллаа үргэлжлүүлэн. Олон сар өнгөрч аялагчд урд нь хүний мөр огт гараагүй. Гэвтээ өнөөхөв хөвдрхийн овоохон тухад домгоор бол хизээч юм хүмүүс иж байсан зэлүүд бөглөө нутгаар хэрн тинүүчсээр явла. Хэд олон гол гол хих авсан уулын нуруудыг давж, нүдгүй цасан шуурханд нөтүүлч явв. Тэрчлэн гүм битүү аа, мөнгө цасан уулыг зааглах нөмір газаргүй, уулын оргил дээр цасхим хүйтэн жаврт чичрэн дагжиж ч байлаа. Нар төөнөх тал хээрээр явж, шумуулт хайр найргуу дээрэлхүүлж, мөсөн уулын нөмөрт идэж баршгүй үзэлгэн, өмнөд нутагт шүтэн болох цэцэгтэй гоо сайхнараа эн зэрэгцэг англи хүн цэцэг тууж явлаа. Эцэг чим билээ ангийн шувууд ганганлтаж байснахын лавтай одоо бол зэвэн хүйтэн салхи хэсгэрэн шуугсэн сүудэр газраа усан тас хөлтсөн эзэнгүйрсэн иргэгийн усан долгоо гаслантаяа нүдсэн амдэрлийн ямар ч шинж тэмдэггүй гониг дөрөн эл хөл нуруутын нутагт тэд намар боолоход иржээ тэд хоёр дах хөвлөө урд энд ирсэн хүмүүсийн аль хэдийнэ арьсан мөрийг ирж тэмүүчилж явла нэгэн удаа балар ой дотор баг үл мэдэгдэн болсон зүрэг замтай тарж тэр зүрэг зам нь энүүхэнд ойрхон байгаа өнөөх овоохоод хүрэхнэ гэж боджээ Гэтэл тэр зөрг зам хаанаас хаа хүрдгэнь мэдэгцсэнгүй. Хингигч ямар зорилохоор гаргасан нь таавар болон үлдэв. Дараагийн удаа улрах цагийн айсаар эвдэрч норсон анчны. Овохотой таарлдаж ялзарч өгөрсөн хүнчлийн дороос Джон Торнтон уртхолттой цахиур буу олов. Хүмүүс барон хойд зүг рүү алтны эрэлд махан тэмүүлж байсан анхны жилдүүдэд тийм бог гудсан булангийн бүс үйлдвэрлэж байсныг тэр санав. Тэр үед тийм нэг цахаар бууныг бодол менчний арьстай тэнцэж байжээ. Хизээч юм энэ овоохоо амдирч бууга хүнжил дотор орохсон хүний хэн болохыг гэрчлэх өөр юм гарсангүй. Ахин хавр болж тэд удалт алж хайсны үр дүнд өнөөх цоо та эвдэрхий овоохоог биш харин өргөн хөндид ховооны ёроолд шарт тос адил тунрах алт бүхий ордыг олжээ. Тэгээд гурван айлч аяллаа зогсоо. Тэд өдөр бүр 100,000 долларын үнэ хүрэх алтан эс, шижир алт тунгаан авч байла. Тэд өдөр үнжихгүй ажиллана. Тонгон шүүж авсан алт тас бүр нь 50 фунтын багtamчтай хандгаан арсан хүүдэд хийж баглаад гацуур модны мүчэр сүлжиж босгосон овоохойныхоо өмнө давхарлан хураана. Хүнд хүчээр ажилд дуларсан хүмүүс цаг хугацаа харвсан сум мэт өнгөрхийгч үл анзаарна. Баялга нь улам өссөөр байлаа. Ноход Торонтоны буудсан ангийн шугуудыг хаая очиж авчирхаас өөр хийх юмгүй гүйрэн налайн. Бэк төүдгийн дэргэд олон цагаар бодлогшрон хэвтэнэ. Энэ үед нь богн хөлтэй үслэг хүн дандаа санагдна. Бэк гал руу нүдээ өнйлхэн ширтэж Аюун бодлоо бүдэг бадаг санагдах өөр өртөнцид тэр үслэг хүнтэй ханд тэмүүчлэн явна. Тэрхүү өөр өртөнцид нь айх химээх сэтгэл нойрхдаг бололт. Түудгийн дэргэд өвдгөө хоёр гараараа тэмэрнэ, толгоогоо унжиглан унтаж байгаа үслэг хүн нэг л тавгүй сонор соргаг байж, нойрн дундаа байсхийн давхын цочн сэлж, бад харанхуй руу имэн хараад галд мучир нэмдгийг бэк ажиглан мэдвэ. Хоёл тэнгисийн эргээр услэг хүн дунд түүж явагнахэд тэрхүү хүн дунгийн доторхийг тэрд орн ховхсорон идэчгээд нүд нь инүүхэнд аюул отож байнау гэлтэй талбар тийш хяллалзаж аюул айсуу гэхэд ухсгийн зүгтахад бэлхэн байна. Бик хоо дотор услэг хүний араас дагаж хоёл чимээ анир гаргахгүй явна. Хоёл ямагт болгоомжтой явж чихэн зэрэг сэртим босож хамарн зэрэг сортолцно. Тэрхүү услэг хүний сонор мэдэрхүй бекингтэй адил соргог ажээ. Услэг хүн газраар хурдан нүдгийн адил модон даврын дамжхтаа Мон төргөн шаламгааж ээ. Тэрээр мүчрд амжиж заримдаа модны хоорондох харваас 12 хүүт зайд агаарт чөлөөтэй нисэн дүүлэх нь гайхаш төрүүлнэ. Мүчрөөс гараараа зуурэн унтж байгаа үслэг хүнийг модны ёролд хамгаалан хонож байсан шүнэн бэкид санагдна. Үслэг хүн харагдах тэрхүү хий үзэгдэл нь балар харанхуй өн гүнээс алертнес 70 дууцаар буй дуудлаг байсан ажээ. Тэрхүү дуудлагыг сонсоход бэкийн сэтгэл дөгдлж үл ойлгогдох хүсэл төрүүлнэ. Бек байсхийн байсалъ тгшүрэл тайлагдậtшгүй гоногт автна. Тэгээд хачин дуудлаг сонсогдох ой уруу давхин алдарч тэр дуудлаг бодиттой барьцтай зүйл юм шиг баахан ирж заримдаа аяархан, заримдаа уурлан цогтолдон хуцна. Бек хой хүйтэн хөвд хүйт, өвс өндөр ургасан газарт хоншороо шааж удтал үнэртэж сэтгэлн нь ханан тургэн. Эсвэс хүчит шуурганд ойчсан модны ард отолттойн цууга мэд чихээс ортолгон, нүдэ бүлтийлгэн, ойн чимээг чагнаж хөдөлгөөн бүрийг харж хитэн цагаар хөвтөн. Инь хуу хэрдгтээ амар заяа өгөхгүй зовоогод байгаа өнөө хүл харагдах дуудлагыг амдан барьхаар завдан байсан ч юм бэлгүй бөөмөж. Бэк энэ бүх үйлдлийг яах гэж хийгээд байгаагаа өөрөө ч үл ойлгоно. Тэр өөрөөс нь илүү эллө хүчтэй, илүү их дарахтаа ямар нэгэн юмнд захирагдах болов. Бэк одоо юунд ч дийлдэшгүй зөв бэлгийн ихшээлд оржээ. Заринда авоохооны дэргэд наран дэн зүрмэглэн хөвтөж байснаа, гинт толгоогоо ондийлган, чихээ сортолгон, ямар нэгэн чимээ хүчлэн чагнах мэт болснаа, ухсхийн босож давхин холцоор хідэн цагаар ой дотор хэр талаар тэнүүчлэн. Тэрэр ширгсэн голын голдрорлоор давхиж, ойн амдрлыг сонирхон ажиглах дуртай болов. Зүлэгдэр ихэмсэг алхаж, далавчаа дэрвэн байн байн дүрсхийн нисэн бууж наадах ятууны сүргийг ажиглан, бэ хөтөржнгөө бүтэн дотор ноогдн хөвтөн. Гэхдээ Бек юуны шүнийн бүрэнхийд давхиж, айн нормог бөглөө чимээ анрийг чагнаж, хүн дом уншиж байгаа адил элдв чимээ. Дурсыг уншин ялган таньж сэрүүн байхтанч, нойрон дундтанч ямар ч цонсогдоод байгаа тэр дуудлагын нууцыг эрдж явах маш их дуртай болжээ. Бек нэгэн удаа шүн дунд гинэд цохон сэрж, ундин нүдэ бүлтийлгэн агар шуналтай я залгов. Бүх биенийн ус сэрвийн босчээ. Айн зүгээс өнөөх дуудлага өрдийн хаас бүр тод сонсогдно. Эн бол хөлсгөөний нохтын хуцалт мөн чимшиг биш чимшиг санагдах ажээ. Эн дуу эрт дээр үеэс сонссон дотон танилмит бэкэд санагдна. Хитгэн хараан дүүлж нойрсон буй хотхноос холдоод айн зүг чимээ ангир гаргалгүй давхэв. Үлэлт ойрхон сонсогдоход том болгоомжтой урагшилна. Бэк явсаар айн төгөл рүү дөхөж модны ардаас сэмхэн харахад том биетэ туранхач чан хоншоороо өргөн уулж байгаа үзэгдэнэ. Бэк дороо хөдөлгөөнгүй зогсов. Этэл чон сิจг авч уулхаа болж дайсан аль зүгт байгааг тодорхойлох зорилгоор агар шиншин үнэртэн. Бэк бүх биеийг хөвчлэн сүлээ сунган хөлөө тойлын болгоомжтой зүүн тавьж зөөлөн явсаар айн төглөөс гарлаа. Төвний хөдөлгөөний бүрт занл хийлэл, төвний зэрэгцээ танилцгийгсэн нөхөрсөг санал хослон илэрнэ. Айн зэрлэг араатнууд чухам тэгж уулзан золгодог. Тэгтэл чон бэкийг хармагц эргэн зүгт ав. Бэк төвнийг хойж гүцэх дийлдэшгүй хүсэлтэй хөдлөгдөн араас нь том том харан давхна. Бик чоныг дагсаар орхины ширгсэн голдролд гүйцэн ирэхэд өнөөх чон битүү ширэнгэнд толж цааш зүгтэх зам нь богдов. Чон сандран тэмтдэж жо болон бусад нохой мухарталд орохоор оцоон сууж соёогоо тачигнуулан архирдаг шиг аажлав. Бик уулгланд дайрсангүй нөхөрсөг санаагаа илэрхийлэн түүнийг тойрлоо. Гэвч чон бийэр бэкес баг 3 дахин баг намхан болохоор сิจгтэй хандаж ааж бойн ээлт чон гинэт ухсхийн хөөцөлдөн дахин эхлэв. Бик хөөсөр чоныг заринда хаа нэгтээ мухардуулан шахахад Чон я чигээд бултан зүгцээр байла. Турж эцэж нүднээс гарсан чон ухрааса л бэкед амархан гүцэгдээд байв. Чон зүгтэн давхсаар мөрдөн байгаа бэкийг зэрэгцээд очимгц хажуу тийш огцсон бултан зайл нь. Ийхүү хөөцөлтөнд давхсаар эцэст нь бэкийн шургууд төвчээр дийлв. Чон түүний гимгүй санааг ойлгож, дороо цогсон эргэж хоёул бибийнэ шиншин үнэрлэн. Тэд ийхүү наарсаг харцаа тогтоож аратан амтэр догшрлоо нуун байдгийн адил бибийнээсээ сэрэмжлэн тоглон наадна. Тэр цааш хөнгөн хатирч нэг тийшээгээ бэкиг даган явахыг уриалж байгаагаа ойлгохыг оролдов. Тэд харыг бүрэнхийгээр гол өсөж их авсан баргар уулаа тойрон гурсаж байгаа, өг голын хажуу хавцлаар явла. Дараа нь гол хоёр тийш салсан уул зуураар голын нөгөө хэрэгт гарч хавцлын бэлэр доош уруудan тал руу бууж, ойн дундуур өнд давхэв. Олон цаг өнгөрч нар өндөрт мандав. Омог нэгтэн тгээ хамт зэрэгцэн нойрон дундтан сэрүүн байхад нь дапасар байгаа өнөөх дүүдлэхийн зүгт явж байгаадаа би баярлан бахтав. Багаар эрт цагийн хачин жигтээ дурсамж сэтгэлтэн ургаж хий үзэгдэлд хэтийч билээ талархан баярлаж байсны адил жигтээ дурсамжийг дуртаяа хүлэн авна. Үнэхээр ч энэ мөчд болж буй бүх үйл явдал нь бүдэг бадаг санагдаад байсан өнөөх шал өөр ертөнцөд эрт дээр цагт мөн болж байжээ. Тэггэд өнөөдрийн хэшиг зэнгэр тэнгэрийн дор хинийч мөр гараагүй газраар сул чөлөөтэй давхиж байжээ. Горхны дэргэд тур саатчл ус уух үед бэксай эдснээ санаж дороо хөдөлгөөнгүй суув. Чон ус уучгад цааш хэсэг давхснаа бикиг суусаар байгааг эргэн харж хурцирж хоншоорт нь хоншоороо нааж үрц зэрэгэр хамт явахыг хүсэн шаардав. Тэгтэл бэк босож буцан алгуур алхна. Чон баరగ бүтэн цаг зэрэгцэн давхиж тэрхүү хөндөдэй ганган наа. Дараа нь аргаа барж очийн сууж хоншоороо тэнгэр өд өргөн уйллаа. Байх цур бэрк аль хэдийн учрыг олчихсон товчор хэлбэл нэгэн хором дугарч шийдвэр гарган хөдөлсөн байдаг. Өгөн ухаарах, шийдвэрлэх, хөдлөх үйлдэл нь дараалал явдаг хатал бэйкийн ховд хоорондох хугацаанд завсралхгүй нэгэн зэрэг тасралтгүй үргэлжлэнэ. Занграх булчин шү름сэн төвөж болд пүрш мэт гайхамт үргэн мадаггүй хөдлөнө. Цалгинг бэлхэх хамтрал бэкед хүчтэй урсгал болон шингэнсэн агаад энэ хүчтэй урсгал нь дээлдэшгүй тэмүүлэлдээ хөдлөгдөн бүх биеэрн садран асгарч энэ хорвог живүлэх метажэ. Бэки хотхноос ихэнцэг алхан холдож буйг хараад, Жон Торнтон нэгэн удаа нүгтөө хандан, нарт хорвоод имэн шиг нохой цорын ганц байгаа юм, өөр юм нохой байхгүй гэж багтан өгөөлөхэд, үнэхээр тийм шүү. Байглаас энэ нохойг цутгатал хэв нь хагарч дахин үр хэргэлдэдэггүй байхаа гэж Фит Цисэрхэв. Нэрээ тийм шүү. Би ч мөн тэгж бодож байна гэж ганц батлав. Тэд Бэкиг хотхноос холдон явахыг харж байснаас биш, ойр уурж хүний нүднээс дэлтэрмэгц акшин зуур танигдчихгүй өөрчлөгдөлтхийг нь харж байсангүй. Эх каатар мөхц ихэмсэг дог алхаага таягдж зэрлэг аратан болон хувирч модтын дундуур сүлжин муур мэт чимээ анир гаргахгүй айн түмэн сүудэр дотор сүудрээ бараг нуух шахам явна. Хаан бол хаан байрлаж могоо шиг илгэрэ мүлхэж түн шиг өрсөлдөгчө гиндүүлэн дайрч устгаж чадна. Ядууг үүр дотроос нь овжин баазан чарлуулж татан гаргадаг унтж байгаа туулайг сэхэ өгөхгүй дайрчдаг. Мод өд авирах гээд хором хожимдсон жирхийг нэсэлт тунд нь шүүрэн барьдаг ажээ. Усан дотор дураараа сэлгүүцэж явсан загас хүртэл түүнес цувтан зайлж амьддаггүй хийгээд усан хаалт босгон сэрэмжтэй ажиллаж буй минч чүклэс мултардаггүй яаж бэк альва амтныг зэрлэг хэрцгийгээр тамлахын төлөө биш чухамдаа цадтал хоолшихын тулд алдаг зөвхөн гардаж алсан зүйлэе эдэн аан хийж явахт нь амттыг шоглон дайжингах хүсэл заримда түрн тухайлбал хэрэм рүү сэм дөхөн очиж шүүрэн барих гэсэн дөрүү зүйлээд айдс сүнсэн зайсан хэрэм модод ухаан жолоогүй авирн дүүлэхийг нь харж байсан Намар болоход өвөл гайгүй хөтөрдөг хөнди дөвлчхөр нүүдлэлж таваараа яваа хандгаан сүрэг ойд зөндөө тааралдна. Биг сүргэсээ тасарсан хотлыг олонтаа барьж ийдсэн ба арай том олз барьж дийлэх хүсэл давтаж нэгэн удаа ууланд горхны ихэнд тэм олзтой тулгарчээ. Тэр нь ойгоос нүүдлэлж яваа хороод хандгаа байла. Сүргийн өдрөдөгч нь 6 футас илүү өндөр хөтөр том манж байв. Уул хилнэн бадарсан энэ хандгаагаас илүү догшин өрсөлдөж олох бэ гэд хицүү байла. Хандга 14 салаа том эврэ дүнхийлгэн ганхуулж бязхан нүдэнд нь уур хилэнэ бадрах хагаад бэки хармагц омог хилэн нь улам дөрлөж хөнгөнтөл урамдна. Хандгаан цээchainId өдттэй сум туйлцсан байх нь омог хилэнэ дөрлөцснээ шалтгаан байжээ. Эрт дээр цагт гөрөөчөж явсан төрөл нэгтнээс өвсөн зөмб билг нь юуний өмнө өдөрдөг чиг нь сүргээсэн салгах хэрэгтэй гэсэн шийдвэрийг бэкет хэлж өгнө. Энэ бол туйлын хицүү хэрэг байв. Тэгэд Бек манжийн чанх өмн гарч тулалдаан дураилж аврах том мөвөр онсон нэг цохлотороо улан голыг нь тасалчих амшигт тоорын хүрхэргүй аюулгүй зайд хутсан займчин. Хандгаа соёон ярзаасан энэ амшигт амтныг эврээрээ сүлбэн шидчих боломж гарахгүй байгаад хилэн омогн шатна. Хандгаа Бек рүү байн байн дүүклцэн дайрсан боловч Бек овчн бултан зайлж халд ц тулалдах бэр тинхээ дутуу байгаа дөрөв зулж тэгж хор шарыг нь улан бадрааж сүргээс нь аажмаар холдуулахыг оролдоно. Гэвч манжийг сүргээсээ багхан холтмогч Хоёр гурван нэр хандгаа бэк рүү хамсан довтлж шаргацсан өдрөгчдө сүрэгтээгэ нийлэх боломж олгоно. Аратан амтан болгонд жишээ нь аалзан чүлсэн тор залхуурахгүй сүлжих, могод биеэ цагираглуулж хөвтөг, эрвсийг отолтонд олон цагаар чимээ аниргүй байхтан туслах барагдашгүй онцгой төвчээр байдаг. Аратан амтад нэгэн нөгөөгөө дийлж хаосахын тулд гөрөөлж байхдаа багтам хатуужил гаргадаг. Бэк тим төвчээр хатуужлыг гаргаж хандгаан сүргэгийг саатуулан барьж Залуу хандгаануутыг басамжилж, хотлоо дагуулсан сүнсүүдийг айлгаж, сүргийн өдөртөгчийнхэн ухааныг нь балартал, хор шарыг нь малтна. Ийм байдал хагас өдөр үргэлжилв. Биг хандгаан сүрэгт элдвэр занал хийж, тал бүрээснээ дайрч торж, давхин хойлруулж, өдөртөгч манжийг сүрэгтээ бутцн нийлмигцэн огсрон довтлон холдуулж, тийм байдлаар мөрдүүлэгчтд мөрдөгчөөс ямагт баг байдаг төвчэрийг нь барна. Нар тэнгэрийн хаяа тийш дэлтарч намар болж, харуү бүрийн эрт болж, шүн 6 цаг үргэлжилнэ. Өдөр тусах үед залуу хандгаанууд өдрдөгчтэй туслахаар сүргэсээ тасран холтхон улам цөөрөв. Өвл ойртож хүн дирүү төргөн очиж цурших хэрэгтэй атлаа энэ этэж цуцхыг мэддэггүй амтан хоргоогод явуулдаггүй. Тэгээд ч аюул нийт зүрэгт биш харин ганц хөгшин манжид занл хийлж байгаа болохоор өөрийн амь хамгаас үнтэй тул тэд хөгшин хандгааг золиосонд гаргахад бэлхэн ажээ. Харуй бүрий болов манж толгоогаа гудаалган зогсож сүргээ хайртай сүмцээ хотлоод 30 тэнхээгээр өөртөө захируулсан хандгаануудыг холтон явахыг ширтэн. Нүдний нөмр өргөдөх гэдгийг мэдхгүй хурц хоёогоо ярзаалгасан аимшигт амттан бүртэлдсэн явуулахгүй байгаа учраас сүргэсээ ганцаараа хоцров. Хагас тоон жинтэй тэмцэл гачигдлаар дүүрэн хатуу хөтөв амдрал туулсан манж цангирын товолцсон том өвдөгт нь баг хүрэгтэй үгүйтэй өндөртэй нэгэн амтанд дийлдэнд амиа алдах болжээ. Хандгаан сүрэг өдрөгч чаа орхон одсон өчөөс бегаманд нь баг орох төгсөн олзийг өдөржин шүнжин сахиж нэг ч минут тайван байлгасангүй. Модны навч цагаан хус бурусны дөнгөж цухуйсан найлзуур зулгаан идэх ал гатлах үед ганц удаа ус балах боломж хэр гарахгүй байв. Хандха цангаж голн харална. Манж цохорнгоо барж зариндаа хамаг байдгаараа хурдлахад бек түүнийг зогсоох гэж оролдохгүй зорсөн хэрэг нь бүтөмжтэй байгаа сэтгэл хангалуун мөрийг нь мөшгөн тавхина. Манж сая нэг зогсоход бек ойрлооцоо гзар хевтэн. Тэгээд хандхааг үлзангах, цангаагаа тайлахыг оролдохт нь тухай бүр агсран дайрна. Манч ото олон сала эвэртэ толгоого бүхийлгэн улан модаан сажлан алхна. Түүгэрч бараггүй хоншоороо бага газар дэх хөргөн чихэ онжуулан удаттал зогсох зуурна. Бэк төр холдож усууж амарч амжин. Том цогцтой хандгаайг хүн дээр амсгаад улан хилээ онжуулан нүд залгахгүй ширтэн хөвтгд эргэн тойрны байдал цоошийн содон шинжтэй болсон юм шиг бэкэд санагдна. Энэ ертөнцид байдал цоо шинээр өөрчлөгдсөнийг тэр мэдрэв. Хаангийн сүрэгтээ цог юм нэгэн амтэн сүмэрсэн мэт санагдаж, үнээс ая уус агаар цум ааж чичирч байх мэт санагдана. Энэ бүхний бэх гарч сонсож өнөрлөж бус зөм бэлгээр мэдэрнэ. Тэрээр ямар нэгэн онцгой юр бусын юмс огт хараагүй, юр сонсоогүй мөртөө энэ ертөнцид цоо шин өөрчлөлт гарсан хаа нэгтэ хачин жигтэй амтэт хисүүчлэн тэнэж байгааг мэдлээ. Тийм учраас одоогийн хэрэгээ дуусгах чаад дараа нь амдрын байга орчноо сайн судлахаар шийджээ. Бэх дөрөвдөг хоногийн өглөө гээд Хөксөн манжиг яаж ийгэд дийлв. Бүтэн өдөржингүн шунжин олзныхоо дэргэд байж, цадлаа идэж хандлаа унтаж, тэрүүхэн хавдаа хийсэн тэмүүчлв. Амарч хүч тэнхээгээ сэлбиж, саялт хорнтооныг санаж хөнгөн цогн буцав. Биг замгүй үл таних газраар олон цаг лоожингар зевсгэлсэн хүнтэй эн зэрэгцэхэр хотхныг шууд чиглэн итгэл төгс явна. Биг замзуур орчинд тойрон шин зүйл тгшүүл би болсныг мэдрэв. Бүтэн зүүн хаа сайгүй байхтаа ажиглан битснээс нь шал өөрж ихтэй амтрал би болжээ. Эн бүхнийг бэкэд зөм бэлгэн биш харин шувуутын шуулганалдаан хэрмнүүдийн яраа хоороо салхины сэвэлзээ хэлж өгнө бэк хитэнтэ зогтсон садаж өглөөний тунглаг агаарыг байн байн шуналтай я унертэн шинжилж тийхүү шинжлэхтээ өөрийг нь улам хурдан давхыг шаардах тэм чимэгийг сонсох мэт санагдан нөмрөн айс үе эсвэл магадчгүй аль хэдийнэ болсон аюул сүрлийн совин төрж сэтгэлийг нь шаналгана бэк өнөөх голын салаасан хэсгээр гарч хотхон байрлалсан хөндийн уруу уруудан буугата сэрэмжлэн улам чимээгүй явна Урван бэр хертээ давхад шин мөртөд тулгармагц норууны ус хэрмийн босов тэр мөр хотхон уруужон торонтон руу шууд чиглэж бик улам хурдлж бүрч чимээ анир гаргахгүй давхна бүхий л мэдрэхүйн хүчтэй ажиллаж бүгдийг нэгмсэн бичгэлээ ихэнх зүйлийг өөрт нь хилж өгч байгаа олон жижиг шинж тэмдгийг соргог мэдэрнэ одоо давхиж байгаа зөрөг замаар өрт нь үл таних хүмүүс явсныг өнөртөн бэтлэ эргэн тойрон битүү хүрээлх ой нам гүм байдалда мооёр зөгнжээ Шоод жиргэн ганганльтаа болж хэрэм зүвтэн нуугдсан гэлтээ ганц хэрмэл бэйкийг нүдэнд үзэгцсэн нь хоорон мөчрийн борлсон гадаргууд бInputChange бор бийе хураан наалдан хөвцэн байсан агаад тэр нь модны хаг шиг харагддаж байв. Бэг сүудэр газраар нөөдлөх мэт хөнгөм сэм хурдлан байснаа хоншоорн ямар нэгэн нэг нэ гадны хүчинд татагдах мэт хажуу тийш бэйкийг залав. Цоо Со шин содон үнэрийн зүг ойртон төгөхөд нэг бутан дотор өгсөн хертэж байв. Хоёр ташаанд нь өддтэй сум зоолттой байгаан тэр мөлхөн зүгцаар энд ам тавьсан бололтой. Бек цааш хахан 100 ярд яваад Торонтоны доосон хотод байх та худалдаж авсан хөлөглөрийн нохтын нэгтэй таарав. Тэр нохой зүрэг замын хажууд атралдан хөвтөж байх нь ихэж чанлан зовж өгснэг нэлтгэн. Бек зогсож саатсангүй, түүнийг тойрч цааш явав. Хотхны зүгээс нэг чанграх, нэг намдах чимээ бүдэг бадаг сонсогдох нь дууны нэгэн жигд химнэл адил дуулдна. Бек хилгэрэ мөлхсөр, айн цавчаалд хурч ирэхэд сорон сэртисэн үхэр зараа шиг олон суманд зэрэг сүлбүүлсэн ганц доош харан хөвтөж байгаатай таарав. Энэ акшнд бэк гацуур модны мүчэр сүлжиж хийсэн овоохоо байгаа зүгт харуут нуурын үсн сермин босож уур хилэнэн бадрав тэр өөрөө ч мэдлгүй суртэт огшин архирав омог хилэнэн амдралтын сүлжийн удаа ов зал саруул ухааныг нь давамгайлжээ үүний шалтгаан нь Джон Торнтоныг кэсэн авга их хайр байжээ эвдэж нураасан овоохоог тойрон бүжиглэж наадж буй индианчууд сунэн дүүлэн айсүй өрд нь огт үзэгдээгүй сургийг нь ч сонсоогүй араатны аимшиг төрхөлтэйг сонсон гут мэл гайхав Оши хонцон авах шанал тухайн баларцсан бэк хуулирсан салхимит дүүлен дайрв хамгийн ойр байгаа хүн рүү энэ нь омгийн удирдагч байжээ. Үсрэн бууж соёогороо хоолойг нь хүү татав. Цус сусан ориоглуур мэд садран годогдов. Тэр индиан хүнийг өгтгэхийн унамац бэк түүнд дахин гар хүрсэнгүй. Шууд дахин нэг хүн рүү үсрэн дайрч хоолойг нь хүү татав. Бэк одоо юунд ч дийлдэшгүй юу ч түүнийг тогтоом баршгүй болжээ. Бек Сандрын төвдөж бужигдэн боогнөрх олон руу дарч тал бүрээс нь эсгэрэн буух хөдлтөе сумыг үл хайхран тастчин хэдэн. Бек зүг бүр тийш аймаар түргэн өсрөн дүүлж балмагдсан сандарсан индианчууд сум анилч тавих боловч түүнийг биш харин бибийнэ онон. Нэгэн залуу анчин бекруу жаж хийдсэн боловч онсонггүй. Нөгөө нэг анчны цээжинд тусаж нэгт гарав. Энэ 38 чих дараатанд довтлуулан хятуулж байгаа индиан хүмүүс ам амая хоохолон ам чиг цунс биднэрүү дайрлаа гэж гуваглан чарлаж ойруу тархан зүгтлээ. Бек модны хооронд уур бог мөрдөн тууж байгаа мэд индианчуудыг хөөнгүүсэж тастчин асаар байгаа нь үнэхээр чөтгөрийн амьсан дүрмэт байла. Энэ өдөр улаан арстнуудын ховд үйлэн ирсэн өдр болжээ. Ойр орчмын модоор нэг таргаж зөвхөн 7 хонгийн дараа л амьд үлдсэн нэг нь алсын хөндийд цоглорч гарц хохролоо бодож үзджээ. Бек индианчуудыг хөөсөр удалт алдарч хэцгүүрэн ил хул болсон буудалда буцан ирэв. Гэт давхарлан хучсан олон хүнжил дотороос сугарч амжилтгүй алагдсан байв. Жон Торнтоны эцэг хүртэл тэмцсэнийг гэрчилсэн мөрийг Бэк. Үнөртэн шиншэсээр гүнзгий устай цоормын эргэт толж цогсов. Эрг дээр амсгаа хураатлаа эдснээ орхоогүй үнэн чискит нөхөрийн толгой урд хоёр саврын усан дээрээс тээ өгсөн хөвтөн. Найхсан дүүрэн замагтай алтны хүдэр угаснаас бүленгэрсэн энэ цоорм яролдоо байгаа бүхний далдлж чадддаг ажээ. Тэнт өдөө Жон Торнтон урд нэрсэж буй. Бэк хэдснийхээ мөрийг цоормын эргэт хүргээд алдаж дорой цогслоо. Эргэж бутсан мөр олдонгүй. Бек бүхэн өдөр цоурмийн эрэг дээр сууж хотхноор сэтгэлэн тайлэгдэхгүй шаналн тэмүүлчилж өнгөрөөв. Бек хүлгэж юу байдгийг мэддэг. Хүн хөдлж алхахаа үг хэлхэ уурлаж баярлахаа болж энэ ертөнцөөс эгнэх талах болдог. Жон Торнтон үксэн дахин хизээч эргэж ирэхгүй гэдгийг Бек ойлгов. Бекийн сэтгэл хямрч сэтгэлийн хоосрол нь өсөж цангаж байгаатай адил боловч байнга зовоож ямарч хоол идэж ундуугаад тайлэгдэхгүй ажээ. Энхүү сэтгэлийн хосрол нь индианчуудын хөрийг харан зогсох үед төр мартагдана. Тэр мөчид бэкийн сэтгэлд авга их бахархал төрнө. Өрд нь ганц чуда ингэж баярлж байсангүй. Тэр хүний хамгийн эрхэм амтныг бороогоо соёоны хуйлар дийлж, хөөрүүдийг сониучрахын үнэртэн. Хүнийг алдах тун амархан ажэ. Нохоотө тулалдан дийлж цааш харуулахаас ч бүр хэлбрхан. Экс хүмүүс ном сум жад бороогоор зөвсгөлээгүй үедэ бэгтэ хүч чадлаар эн зэрэгцэж чаджгүй ин. Энд хойшд гарта ном сум, жад борохоо бараяг үйд нь хүнээс айж эмэж, хулчиих ямар ч хэрэггүй. Шүнн болж ойнд дээгүр хавирган сар мэлхийн газар дэлхийг сүүн өнгөөр гээгүүлнэ. Бэкийн шүн цормын ирэгдэр харамсан гонгилэн сууч байхда балар битүү ой дотор төүний ховд цоошины амдрал байгааг тов тодорхой мэдрэв. Үндийн босож чихээ сотолгон агаар үнэртэн асаас ганц чоны үлэлт бүдэг сонсогцсноо дараан чорон сүргийн хоолойор орчсон үлэлт болон нэмэгдлээ. Үлэлт улам чангарсаар мүч тотом ойртно. Бек хин өглөлтгий сэтгэлийнхэн ухат хав дараастай байсан өнөөх дуудлага нөгөө ертөнцид хэдийд ч билээ сонстдог байснаа санав. Бек хил гарч чагнан зогсов. Энэ нь зүгээр өнөөх дуудлага, хоолой хорчсон дуудлага яг юм байла. Тэр дуудлага нь өрт өнөөдрийнх шиг шургу, одоо нэг шиг захрангүй таллан дуудаж байсангүй. Бек хин дуудлагад бүрэн захирагдахад бэлэн болов. Жон Торнтон уөхөж хүний ертөнцидтэй холбосон сүлжээ хэлхээ холбоо эгнэгт тасарчээ. Одоо хүмүүс ааж амдрал, заншил журам, зан араншинтайгаа бэкэс тасран оджээ. Чорон сүрэг амьд олз гөрөөлж нүүдлэж яваа хандгаан сүрэгийг индианчуудын адил мөрдөж, балар ой дундуур олон гол хорхойг гатлан явсаар бэкийн байга хүндид иржээ. Чорон сүрэг сарны гэрэл дөмсөн ойн төгөл рүү орон саарал урсгалаар гарч ирэхэд бэк ойн төглийн голд баримл мэд хөдөлгөөнгүй зогсон хүлээж байлаа. Энхүү хөдөлгөөнгүй зогсоо, хүдэр том цогцтой амтныг хармагц, чонн сүрэг хертхийн цочж, дорой зогтсон хэсэг алмаарын байснаа, хамгийн зөрөгтөн түүнрүү ухсгийн дайрв. Бек нүд ирмхийн зур бултан зайлж сурн даарч, хузүүний нугламыг нь хүү татав. Бек дорой хөдөлгөөнгүй зогсоход хажууд нь ам тавьж байгаа чонд харчлан газар хөргөн. Гуван чонн бэкроо ээлжлэн давталж хоолоого, хузүүгээ уруулж цусаа гойжулн ухрав. Эцэст нь сүргэлээ бэкруу дайрв. Остаса төрүүлж түүнийг унгах гэсэн шуналдаа хөтлөгцөн сүрэг бибийнээс өрсөлдөн үсрэн дүүлнэ. Гэвч бэк гайхам авжин самбаатай тулалдаж, хойд хоёр хөл дээрээ баттай тогтон зүг бүр эргэлдэн, соёо савраараа угтаж тэдний зэрэг дайралтыг нэцаана. Ар талаасаа дайруулахгүй гэж арахгүй инэрхэн духрав. Цоорын мөнгөрч хэрэгсэн голын голдрол хүртел ухрав. Дараа нь өндөр налуу газарт толж ухрасаар эцэст нь алт тунгаан цэвэрлэхээр эрс авсаар хонхойсэн гүнзгий ухаадсанд ирэв. Эндбек гурван талаасаа хамгаалалттай болж их зурдаас нь довтлох чонноотын дайрлтыг нэцаав. Бик амжилттай тулталдаж чонн сүрэг хагас. Цагийн дараа гэхэд мэгдэн ухрав. Чоннод хилэ унжуулан хүн дээр амсгатан зогсон. Тэдний цагаан соёо царны гэрэлд гялалзан үзэгдэнэ. Зарим нь толгоогаа өргөн чихээ сотоолхон хөвтгөхд зарим нь бекийг нүд залгахгүй ширтэн зогсон. Бусд нь цоорминг уснаас уун. Тон битэ өсөж гүрэнгсэн нэгэн саарал чон урайлахын нөхөрсөг харцах гэсэн санаага илт харуулж бэк рүү болгоомжтой дөхнө. Бүтэн өдөр ой дотор хамт давхан явсан өнөөх цусны төрөлтөй бэк сая танив. Чон тэрүүхэндэ гангинахад бэк харууд нь мөн гангнаж ойртон ирэхэд хажигсэнгүй. Би бийнэ үнэрлэн. Дараа нь саяны тулалдаанд бүх бийн говро болсон хөвшин чон дөхөн ойртоход бэк ханханда соёогоо ярзаалган угцснаа дорхноо би бийнэ үнэрлэн шинжив. Хөгшин чон чонч ийхүү ёс тол үйлцсний дараа хоншоороо сарны зүг өргөж уртаар уянгалуулан ойлв бус чонч даглаа олон шүн сэтгэлийн зовон шаналсан өнөөхд туудлаг энэ мөн болохыг бэк таньж тэднийг дөөрээн сууж хамт түлэн тэд сая уулха болоход бэк хоргоцсон газраас ил гарав чонн сүрэг түүнийг хүрээлж зарим нөхөрсөг зарим дайсагнэн хандаж үнөртэн шинжилнэ чонн сүргийн удирдагч дахин улайд балар ойн гүн рүү давхев бус чон хоолойг нийлүүлэн уйлж араас нь дагав Бэк зэрлэг цусны төрөлтөнтэйгээ зэрэгцэн давхжуулна. Ингээд бэк нохооны тухай нуршуу туужаа дуусгаж байна. Нилээд хэдэн жил өнгөрөхөд индианчууд шорон сүргийн өнг зүс мэддэхгүй зөөөрчлөгдсөнийг ажилджээ. Толгой дээрээ хоншоортой хүрэн хүрэн толдтой цээжиндээ цагаан судалтай чонмнууд үзэгдэх болов. Гэхдээ индианчуудын ярдгаар хамгийн гайхалтай нь шорон сүргийг нохон сүнс толгоож явдаг гин. Ов зал ихтэй тэр нохон сүнснээс индианчууд маш их айж имээн. Хүйтэн өвөл нөөцлсөн хүнсний зүйлийг нь хулгаалж, хавханд орсон олзийг нь булааж, ногтыг нь химлэн хяргаж, тэрч байтуга хамгийн зөрөгтэй анчтаасч үл имэхэж. Дээрхээс илүү аимшигтай зүйлийгч тэд амдамджин ярьцгаав. Ойдан гөрөөлөхөр явсан анчид заримдаа буцан ирдэггүй. Хожим нь мэдхнээ хоолойгоо тас татуулаад ам осолцсон байдаг. Тэгж аймалдсан анчтын орчимд чонныхоос илүү том савраар тааратны мөр цасан дээр тод гарсан байдаг. Индианчууд намар цагт хандгаа гөрөөлөхөр явхдаа нэгэн хүндийг холуур тойрон гардаг. На хон сүнс тэр хөндөд оргондог болсон тухай яряг хоороо түүдэг галын дэргэд өрнөхд бүсгүйчүүдийн сэтгэл гоник харуулсаар дүүрэн. Гэсэн ч 100 цагт тэр аимшигт хөндөд юрдөл саглалгар утгэн гялтхансан устэй ганцхан чор нэрдгийг хэн ч мэддэггүй байлаа. Тэр чор балар битүү айн гүнээс ирж хөндөний уруу бууж айн төгөлд очно. Тэнд үжержилжилсэн хандгаан арсан шуудаанууд байхагаад шуудаанаас садран асгарч газар нэлдээ тархсан алтны завсар сүмхийгэр нарнаас халахлам өндөр ургасан өвс өс ногоо найган. Оно хамшигт чон энд хурч ирээд удаттай бодлогочрон оцоон сууж хэсэг гониктээ ууж байгаад дараа нь буцан явдаг ажээ. Тэр чон нааша дандаа ганцаараа эрдэг бишээ. Өвлийн зеврүн хүйтэн шүнн болоход олц хааж хөнди уруу бууж ирсэн чонын сүргийн манлайд тэр чон явж байдаг. Тэр хүү хамшигт чон сарны бүдэг гэрэлд умард туйлын анилчих туяанд цусны төрлийнхөө сүргийг тэргуулж энэ хорво идэр залуу байсан балар эртүийн дууг чонын сүргийн дуу хоолой мэдэн цураат тулан дахиж явнам.